everywhere. FBZ and Armel over to Secret now. You've got Gabby swapping roles, so really exciting to see how he's going to be able to perform in a new region, new team, and in a role that we have not seen him play on in the past. We've got to remember as well, I mean, Gabby, he's something filling in the void here because there's a couple good counters to it, especially when you talk laning matchups. And I think Bloodseeker is going to be thriving against the Enigma in the lane at least. Yeah, I think Bloodseeker is pretty damn good there. But what about the Brood though? What do you think? Like, this hero has been, like we've seen some nerf patch come after the major, but Brood is still scary. She's still super spooky spider, still does her thing, and I feel like as long as Solo is in 9 pandas, they're gonna be picking it because Ramses has got the captainship. He's the one picking, but trust me, Solo is the one. Pick Brood, bro. Yeah. Bratan, Brood mother, trust me, Bratan. It's strong hero. It will work. Yes. I'm bad extremer. Though, do these heroes be playing the same lane? You know, like or are we just putting this as a 5 into the safe lane combined with Ramses? I know Ramses can play these more aggressive type pause ones, meaning his 5 doesn't need to be necessarily the setup type of hero. Farm the jungle a little bit. But you don't really need to look for a kill combo with this Enigma as a 5, as long as your run is durable enough. I think so. I think like you can put Enigma on 5 and have a really strong laner with her, like you said. That's completely okay. Like even a Brood mother, you can suffer a little bit. I do like the overall the bat. I like heroes. I think he brings a lot of strength in that. And my boy Nico, once again, finally a patch in which he's Тийм л ах. Has it been forever or what? Гүү лөө. Би буруу санагдана. This Meepo hero has always been like, oh, it's the ultimate cheese pick out of everything, but now actually being countered, banned. Stream gaming. Тийм байна. Орцсон гэж байна. Тэ орцсон баха. Альбесрол орчлоо гэж. Хаа юм лээ. Сайхан наадвуу. I think it's kind of hard. Та чихнээсээ бидний наадам эхэлж байна да. Riyadh бараг л. Man, there's a lot of heroes right now that they at some points, right? Like in most games, but at the same time, team is like, yeah, they're hard to utilize, but we don't want to play against that shit, right? So you still get rid of it. You still ban it. So it all depends on like the team and how. Юу одоо энэ экстремийг бүрэлдэхүүн болоо уг нь бол амар л харагдсан. How prepared they are versus it, because JT Papras DY. Always has been, always will be, and it's difficult to prepare. Шинкүүтэй, carry their ghost-тэй. And that's why we have that. Yeah, бара ер нь бүрүүдийг нэг хамгаалсан маягтай харагдаж байгаа болоо. Kiyotaka is just unbelievable on him. Айла дарахаас өмнө л өртөж дарж байгаа болоо ер нь. Extreme gaming is I'm sure more than capable of winning with it. Баараагаар л харах гэж үзээд байгаа хүмүүс. Тэр бараатай зөв барчлаа да. Well, not just the Tinker, but the Meepo most likely on the side of Extreme Gaming has been causing some havoc against some of these teams. But Spirit Breaker into the Ember followed up by Extreme Gaming. And they got a pretty much of a tempo lineup going on right now. Дахиад 34 гарахгүй л одоо яг саяны хэдэн материал явах юм шиг байна дөө тий. Энэ үдлээрээ. 30? 34 гарахгүй болоо. Тий. Сүүлд нэг Morphetrийг нервлээд нэг арай гайг болгочихоо да. Universal Battle-ыг бас арай тоглох боломжтой болгоцсон байгаа харагдсан. Morphet нь I do like the fire стасасгаа болсон байлаа шүү дээ. Тийм байлаа. Тэгэл экстремийн хэр нь бандчихлаа дээ. Арай мандсан байна. Шинкүү буцаад ирсэн шинкүү. Хэсэг засралтсан хэр тоглох юм бол prediction өгсөн юм уу мянга? Ер нь өөрчилсөн.
Надаа яг эхний дургуй сойжих боломжтой байна. TSM, Liquid, Aster гэж бодож байгаа да. Aster VP-тэй тоглож байгаа. TSM Exertion-тэй тоглож байгаа. Excretion-тэй, Liquid Entity-тэй тоглож байгаа. Энэ манай XK-гээр дутуу үнэлээд нэг үү? TSM ч бас амар боллоо байлаа. XK ч харьцуу гараад штэ. Энд яг бас яг хичээж тоглох нь тэр Secret байна. Гэтэ Beast Ghost-ыг нэгээр оросалчих баха. Астрт болсон майл байгаа. Астр ч Бабакагаар хасаад Бабакагийн оронд Кака гэдэг. Тиймээс ч одоо энэ TI дараа Division 1 эхлэх хүртэл тоглоно гэсэн хоор. Гэрэн тэгсэн үү те? Зээлэр байгаад байгаа л. Тий. Зээлэр. Яг бүр орсон юм байхгүй. Барагийн контргээ Dark Willow батсан Ember-тэй Dark Willow Extreme Gaming. Тав дээр Oracle орлоод ирлээ дээ. Bat-Trader-аас гаргана. Саяр нь орж ирэх их magical damage хамгаалчихна. Oracle ер нь ороод ирэхэд тэр нь top support-од байж болохоор баатар байгаа шүү дээ. Энэ ч бас хоёрдугаар скил нь бүр амар болчиход байгаа те. Хийлдэг баатруудын нөгөө ихийг хоёр дахь их оруулдаг. Тэгэнгүүт нөгөө бүрүүд мөрүүдгээ баатар шин бүр гараад нэг сэрэчгэл юм бол. Тэрийг өстө мэдхгүй дээ тэр. Хэдий хэр аншаар явд юм бол энэ зээлийн бороод тоглогч нарын гэрэгнээс шалтгаалдаг. Энэ нэлээ өндөр байдаг шүү. Гэрээ дуусгаас өмнө тоглогч хэрвээ бага орхино гэвэл төлбөр нь нэлээ өндөр тавьсан байдаг. Тэгэхээр тэр төлбөрийг л одоо арай багасгаж төлж байгаа гэсэн үг үстэй зээлээр явна гэж. Тэрийг л ерөөсө багуулгаж яваа гэсэн үг шүү. Монгол тоглогч нар зүгээр жижиг баг руу ороход хүртэл бараг $100,000 моолор гэсэн байдаг шүү дээ. Тэгэхээр том багууд бол бүр нэлээд л өндөр байгаа. $100,000 тийм үү? Тэгээ гэрээнээс өмнө бага орхино гэвэл гэрийг шин тэгс хийдэг юм байна. Багуудад баг өөрсдөө ашигтайгаар хийдэг юм байна организашн. Тэгээд нөгөө зээлэр явуулж байгаа нэг сар хүртэлхээр тэр чинь бас хөөрхөн хугацаа байсан шүү дээ. Тэгэхээр Сомалиг өөрийнх нь гэрээ бас тэр гэрийг зээлийнх нь хугацаа дуусах үед бас яах нь их нэг гэдэг нь бас юм баг. Сая чин амар дээр бас нэг асуудал гараад quest нэгма амар гурав тохирлж чадаагүй гэсэн болоод. Орос TI төрүүлж байгаагүй шүү дээ. Төрүүлж байгаагүй хаа. Гэтэ нөгөө нэг эсрэг нэг юм тэнцэн дээр төрүүлж ийлээ тий. Last week Magnus ороод ирсэн. Ember болон Classic-ээр хоёуланг нь баталчихна. Мөхкорда баталчихна. Гой сонголт. BKB контролтой болсон. Хоёрч BKB контрол угаасаа байгаа юм байна. Ember байран Extreme бүх юм гоё л харагдаад энэ да. Яг 9 Pandas-ыг бол плей group одоо энэ group stage байгаа шүү дээ 6 багтай. Энэ дээр нэг их хичээхгүй байжгаад энэ ч нөр сүүлийн дөрөвт орсон нөгөө зооныхоо дөрөвтэй таарна шүү дээ. Нуглаа маягийн. За. Тэгэн дээр бол хэнийг ч хожно гэж үзэх болоо гэж бодоод байгаа шүү. Эхний хоёроор гарах гэж хичээлгүйгээр лен сүүлээр гарч байгаа. Одоо тэр яад дээр нэгээр тэнцэх тоглолт маш их байхаа л гэж бодож байгаа. Энэ одоо 6-6-аар хуваагдсан байгаа B групп нь арай л хүчтэй байх шиг харагдсан да. А группт нөөний TSM executor байгаа болохоор арай сул харагдаадсан. Ярэ жоохон шудраг бусал харагдаадсан да. Хоёр групп 6-6-аар чамтыг санагдсан уу? Бигийнх нь нэлээд алаантай.
ялаагүй л харагчин да. За А группээс одоо яг бодож байгаагаа хэлэхэд бол А группээс Astral Liquid 2, Харин тий. B группээс Ogun Quest-ийг гаргаж мөрөөдөг амар тоглохгүй байгаа тий. За нөгөө бүрүүд нь мэдээний бүрүүд байж таарсан. Ласт Өвчий гэх юм уу даавраг. Өвчөө юу? Өвчий юм уу? Өвчий 80 банда Quest 3-ын 2 нах та. Carry Doom. Yeah, it is. Carry Doom offline нэг маа. They can Тэр бүрүүд матер олж яваарсан. Ember бол мэд дээр бүрүүдийг яах ч гүм. Зүгээр you can aim to go late. ялан цохоод ахтал хангалттай илүү. There aren't any super huge ones, so Бүрүүдэд лемрийг илүүрхэд явчихна. I feel that За 3-1 мад дээр бол яг базаан дээр бол гаргалгаа байхгүй байгаа. Гэхдээ төвлөлд лаас одж байгаа ч юм уу. Маахч үзэж болох л экстрим яхан. Pull right there. My god, I love it. За carry дүмтэй, mid бүрүүдтэй. You're really teasing with that. Ой. I'm having За. I'm having a good time. За сайн уу? I'm pretty sure you are. And Сайн I шүү think дээ. people considering going to check out the Riyadh Masters. Яач as бааш. well. I mean, Тий. actually right now the locale, Окей, are you actually мен planning амар on going to the Riyadh place? Нэг тоглоом Бараг байдаг. тэрэн дээр тий. Here was done. Amazing. I love it. Яачин Bali is has taken my heart for now. Мэдгүй Alright. гинтэлтэй баах юм л Reasonable. хуцаад That's тэглээ. reasonable enough, at least for the place where you ерөөсөө тэгэл амарч юм уу? Тийм амарх юм уу? Нэраа. Энэ аль нь очихоор вэ? Мексик нь гоё юм шүү. Үгүй Мексик нэг extreme За холболтой шалгана шүү дээ одоо. Хамгаална шүү дээ ерөөсөө. BP carry аяа үзэхүү. Тишэл. Гэтэ ер нь бол илүү баг дээр л тавьчт юм билий. Ихний 4 гейминг зөв шууд холбоол. Өө 4 гэсэн чи 6 гейм юм уу? Тийш дээ. Smokes early on, Panda. Tell me. За Астар арайч тэ ертөс про 2 нэлт чөлөгд. Put a cooldown on that. Ер нь тэгж л очиж. I mean, what I do like about 8 оц гарч штэ янда. we actually had a narrative for this. The team that doesn't smoke Амдрч амарх юм шүү. Оо энэ дөрсөн яагаад нэ. because you want to get out Ахиш хэдэн 8 моц гаргаад plays down ASAP. Энэ ч уг нь 100-аар эхлээл Тэ. алдахгүй нэг 10 таачхад дуусна штэ. Suspecting Ramses to move out from this lane pretty early on. So I can find the reasoning for it, sure. Тэгэхгүй 10 таах бол 10 таах бол боломжтой доо. What would make it No, more, what's the Secret дождог драфт хийсэн штэ. I think it's bad for us, you know, like we should eliminate smokes, and because it's Riyadh Master, we should maybe switch to hookah. Тийм ээ, тий. Instead of smokes, they last 3 times as long, but they're not. Бүх тоглолтын ер нь нэг үйл гэж харъя да. Сайн үстэй. a bit slower? Makes you a bit slower, yeah. Мянга асаа шүү. Мянга хонгороо. Яа хай. Alright, let's see what's going to be happening here as bounties are going to be split 2 for 2 on both ends. Solo already scouted out there by JT and Yeah, that's true. ZQ, but Гацсан уу? just a bit of poke. Ah, no real that's damage Зүгээр л going энэ да. on there. Зээ. Of course, Paralysis. kick off with a mid brood mother out of all things. We were discussing this in the draft. Do they put the spirit breaker mid? Do they put Хятака the мэдлэний бүрүүд ч нэг харуулааг баг шүү урд And it нь is 9 the бандаас. Enigma and a 2 brood. But no changes in the safe lane really. We saw the Oracle come out, so makes sense with the Yeah. Doom. Yeah. I think it's still a pretty solid lane versus Dark Willow, like we discussed it. Throughout the game, it's strong. So overall, I 5-ын Batrider 2-аа аваад I do like that эхэлсэн. quite a bit. When it comes to this Айдлоонууд энэ бол easy cash-тэй юм шүү дээ. what is it, like Spirit Breaker? Айдлоонууд наашаа тэтгэж орж ирээд цохоод өгчтэй юм байна. Not necessarily a kill lane. So unless there are some big Энэ mistakes, бүрүүд ч coming одоо from заваа they should be fine over бангар өндөр юм байна шүү дээ. Дээрээс нь амар гой цогт юм байлаа шүү дээ. Тий хурдан мурдан. Дэс Бүрүүдөө- дүү кэрэг авчихё. Ah. Тэгвэл эвгүй. Надад чи эвгүй шүү. Like no matter what the matchup is. Like Тэгээ драфт нь бол уудах тусам л ер нь бол асуудалгүй л As болох in баг. place as it should be, right? 9 бандаас. Nothing 9 wrong бандаас. there, no need to fix it if it's not Ah. broken. Black За, ер нь Hole-да бол төгснээ унгаач нь In terms of
Late руу carry-г өмдөж болно. Тэг гол нь хятад баг нөгөөх нь тийм амар стомп явах магадлал but able to run out, and that blood grenade tick damage is not quite enough, but very close for 9 Pandas to find the first kill. Magnus only. Тэг манай GT ч бас л чокертэй штэ. Yeah, 1 CS per minute reminds me of my own games. Тэгэл яг extreme game-ийн яг You can see that 20-с 30 минут ч юм уу. Нэг 15-аас 30 минут ч юм уу. Амар strong байх юм шүү. Эцэг 9 фанд амар өндөр кулдаунтай 2 үлдээтэй. Тэрийгэл барыг хийхгүй бол байлдчихгүй. Тэ тэр тайминг дээр нэлээ угаас тэрийг авах л хэрэгтэй. Экстремээс. Амин гүүч юм уу? Яар. Өөрөө жоохон greedy л зогсоо зохиж өрөө ажиллаа л да тий. 5-ын бат үстэй. 5-ын блүүд carry бат юм уу? 5-ын бат. Carry бат support блүүдчээс юм болоо. Хайд дайд минь харсан яг тэгж харагдчих. Эти дөрөв чи юу вэ? Шинэгүй лөө. Тий. Өөрсдөө алдаад хэлчихсэн. Extreme нэг амар шахахгүй хөө. Би зүгээр 9 Pandas-ыг жоох нэг юм алдах гэж боддог. Өөрсдөө нэг юм алдна гэж аа. Магадгүй ш. Би бас ер нь тэгж бодоод л. Эванотыг үлдээ. Угаасаа нөгөө группийн дүүл үзэн штэ. Нөгөө группээс гарч ирсэн. Дүүл боогоор дүүл явах юм л. Тэдэн дээр ялчхад цаашаа 8-аар шалгарч нэхэр. Энэ тоглолтууд хийж чухал тоглолтууд байдаг шүү дээ. Зашиггүй 2 дахь онохнууд дээ. TP аваад тэгээ гараа явсан. Both of them kind of knew that Zincu isn't dying there unless he decides to die. Magnus үчээсээр ингээ авцсан. Дараа тэгэл статсны хайтнуудыг одоо голч гол юм байл л да. Нэг юу бол болохгүй юм бэ? Метеор амир, Vanguard. Hence the reason for the long duration charges out as well to make sure if he does pop that Shadow Realm TP, now that 2.5 second channel time, might be able to catch it out and Torrent charge under the tower. Тэр маслуулаад шүү. Орогдол нь ирсэн Соолоос байгаа тий. Гэлээрдээд маанаг болцсон юм байна. Зохиод үзсэн. Тэр нь бас бааш. Бааш. Дахиад нэг зохиод, нэг маги, нэг зохиод. Баатар соолоог маана. Нэр кил. Оо, энэ ч 8 маань хамаагүй илүү юм байна л та. Доолоо энд бол даач нэг магийн зэрэг харин ч дархлаатай баатар шигтэй байгаа. Pandas-ын carry нэм билээ. Лоо уу? Ghost. Extreme Ghost. Андагийн хоороо Extreme Ghost тий. Оо, шинэхгүй маа дахиад За нэг өгч нэг Oracle-ыг зөрүүлж алхах юм. Вирог бас гүн байна аа. Бразил. Тэр 10 дэ 80 10 ласт ид хоёулан гарan 10-аарыг илүү хийцэн байх шиг байна. Taka. Ер нь бол бүрүүд нь илүү юм байлээ. Яах ч төмөлөө өөрөө. Бүрүүдийг үгүй яач чадахгүй хоо. Бүрүүдийн өдөөс жоохон landlate-ийн Batrider л юм бэл. Лишак амар хүчтэй баг шүү дээ. Сая би нэг тоглож үзлээ. Мэд тэр ер нь тэний ч гэдэг. Орон ямар ч өндөртэй аймаа штэ. Одоо тэр форма энэ тэмцээн дундаас олчих байлгүй дээ шинггүй. Нэг нь паро төвшөнд байсан тоглогч бол. Тэгтлээ муудаад. Алдах вэ? Мэдсэн наач хөвдөө.
Ашиггүй онол гортхон нь TP байхгүй байна. Гранатадэд төвцсөн JT нэмэгдэж хамгаалах гэж үзэж байгаа. За Skewed дахиад нэг Bramble Maze руу оролцсон. Bat solo яач вэ? Гараад Paparazzi ирээд үргэлж байгаа юм байна. Нэг ингээ өөртөөхөө wisdom руунийг алдаж харагдсан даа. Див аяар нь тэнд айлхаа wisdom нар тэнцүүлээд гисэн. Горд гомлтон. За гарлаа хоёроо. Тоглоо. За. Тухтаа болохоор тухтаа. Sorry. За. Тэгээд Нэг доноос тухтаа болно. Лангаар биз дээ. Лангаар тоглож байгаа. Тэндээ үзсэн байрлал тоглож байгаа да. Riyadh саяхан болсон тэр Монголын оролцсон тэмцээнд бол нэлээд сугараал байсан та нэт мэт нь. За энэ дээр энэгмаа өхмөрх юм. Үу байна. Rapture алгаа. Зэн ямар айтем авч тоглох юм бол Kiyotaka. Огн оркеттэй өрөөд бол энэ дээр бол янзын л харагч. Зарим нь авч чадаагүй. Paparazzi. За шууд Remnant руу бүрүүдгүйгээ явчлаа да. Paparazzi нассангүй эндээ соолоо гүйцэтсэн. Дахиад чарж орж байгаа шиггүй станд болсон 2 дугаар скил нь байгаа юм болов. За байгаагүй байна. Kiyotaka-гийн дабл кил. Тэгээд энэ бүрүүд ч одоо зам бүрэн тодорчлоо доо. Сакс. Хоёртойгоо дүүмээс мянга гол илүү. 8 минут. Paparazzi дахиад унаад өгөх юм уу? Гарч ирэхээр цохоод гүйцэлнэ шүү дээ. За өөрөө эвгүрцэн Kiyotaka дахиад нэг State of East ихэд. За яг өөр төр нь хийж бас мэслүүлэгч нэлээд сайн тайминг шаардна да сая. Ганцхан таргет дээр State of East charge-ыг нь гаргана гэдэг бол. Яг амжаад damage авсангүй. At that point you just feel we just missed the kill on Brood because of the Spirit Breaker. Then we don't even get DY. Firefly нь гарцсан. Гэхдээ зөксөрөөгөө гүйцээсээ Kiyotaka dominating streak. He's level 9 minute 9. Remember the days of people playing Conquer carry hitting 5k net worth of 10 minutes. Yeah, Blood Rite-д тавьж амцныхаа ачаар амьдарчудаас дэнэс миро шууд Black Hole хийх гэж байлаа шүү дээ. Анime charge ороод ирсэн, шинггүй хамгаалтан дээр буугаад ирсэн байгаа. Тэрүүд энигмаар нь дайрсан, Эмбнаас буугаад ирсэн. Энигмаа одоо нэг өгөх юм шиг байна миро. Ой чи одоо хөхгүй мө. Өөрхөн хийл ороод миро гайгүй нөхцөн JT нэгдээд ирсэн байгаа. За Paparazzi бол ганцаараа чамаагүй Black Hole бол чи хаалж байна. Миро хүлээж удаад Black Hole хийснэх. Awesome атчлаа. Эхний Black Hole тун харамсалтай. За бүр тавлаа болоод ирсэн экстремийнхэн уршлуулаа хөөсөн. Соола хаалган дээр кастад яваад өгч Antares-ыг хөөгөөд. За багийн нөхд нь яваад өгчээ. They did walk into it on purpose but still. Айсараа явж байгаа 2000 net worth илүү гарцсан байна да. Сумашавэ энэ дээр 8 бандад очих юм шиг өө. When it comes to these rotations on him, still though, Brood is coming in. Yeah. Brood making the moves. They're happy to keep that Bloodseeker alive because he's one quite far behind in farm. Two, if he would have died, that would have been a very detrimental position. Kiyotaka-гийн rotation доор ирсэн. Мега kill streak байгаа. Он бол unstable он цаа. Miroгийн kill болж байгаа юм байна. Дотлын таварч бай болсон баха. What did he eat for breakfast? Antares nether strike бол байхгүй. Гэхдээ Kiyotaka-аас нөрж ирээд Silicon болоо гэж удаашруулснаар. Unstoppable streak. Unstoppable spider. Look, Spider-Man is
За ер нь тэгээ тоглолтууд руу үсрээ явна дөө. Тэгээ Орсын тоглолтоо бол дуустал нь үтцсэн дээр баг. Дуусан гот нь шууд солио яваа. And the thing is, like back in the day when Brood is fed from the mid lane, you can still win because eventually she becomes this big ass piñata, you know, like she's got a lot of net worth, but she doesn't really do a lot. I think those days are I think those days are gone though. I feel like Brood is just Trader ч одоо өөртөө stack хийгээд авчаад байсан. Энэ бол бүр завгүй л байх шүү дээ. Like there's just so many different things that you can go for on Brood and still stay relevant and still stay tanky, which is even more important. So they're gonna struggle. This isn't going to be damn easy for them. And Doom pick makes even more sense now when you see the Brood and what she's able to do. Шингүүдээр чарж ороод ирсэн. Экстрим байна. Нэг л болчихгүй. Одоо ийм хүн нөхцөл бол нэмэр нь байж ах хэвээр шүү дээ. Одоогоор багийнхаа хамгийн хүчтэй байгаа баатар Empower аваа зогсож явах хэвээр. Чи хамгаалт дээр классикэр нь юу ч хийж чадахгүй лаад нь байж ах юм. Шингүү хөөгцөр байгаа даалцсан цогцолоод унтсан юм байна. Тэгэхээр нэр формгүй байгаа гэдгээ баталж харуулад байна да. At least the Oracle there to help out Ramses, who's just been farming, just been chilling in front of his tower. So we talked about that deep ward they placed down early on in the game. They got zero benefit out of it because Pandas have just been running over them. Yeah, they have been. It's mostly about the Brood, right? Like Vanguard авцсан. Vanguard-тай тоглож байгаа юм байна та. Хараас нь даагар шивтэлсэн 1100 голтой Магнус. Яа. Ганц нэгээр явуултгүй болчихжээ. Наазны хоод болоод. Наазны шүлсэнд баригдаад орхоо шиг л онж байна да. Now JT being targeted, Miro has another black hole available, just baiting with that nether strike, not going full commit though. Solo is here, and so is Kiyotaka. Push out this lane. The downside for Extreme ердөө таахан левелтэй. За 14 рүүнээ ядаж авмаар байна. West match 6-7 хүрээ энэ 14 минутанд. Харин ч юм support байгаагүй юмсан. Of course, it's a loss. There's does it feel like a game over scenario? I mean, you talked about the Brood a bit there, but the Enigma is scaling pretty hard. Амар хүмүүстэй тоглолтогч байсан. Өөрөө амиратынхаа нэгэн ч байсан. Одоо бид бүмийн нөө сейвийн чинь паблик дээр тоглоод байгаа нэр нь тэр Prime Shinkoo гэсэн нэртэйсэн шүү дээ. Shinkoo-гийн Prime цаг Prime шиг тоглогч аа гэдэг. Өөрийнх нь лав айдлан Shinkoo юм байлаа шүү дээ сейв. Extreme зүгээс дөрвөн смог авсан. За алж хардгаад ганцхан Antares Series chain. Наашаас гэрдэ чадаагүй Antares. За энэ дундаас бас гараад явчихулаас арайч. Гэлгрэм өстэй. Ганц баараг унгаж чадвалгүй гаргаа явчихад нэрээ өнөхөр үргэлжлүүлж тоглох бол. Гаалтна. It is just a spirit breaker, but it is something. Maybe it is a start of a beautiful story. Not too much. It is a best of 2 in the end, but you're still looking at this game potentially still winnable for Аркид автсан юм байна. За Spear back наашаасан шууд RP хийсэн байгаа. Даад нуунаад өө RP хийсэн чинь нэмээд хүн байгаагүй. За Fear орж ирсэн харин JT-г аварч байгаа гэсэн цаанаас charge орж ирж байгаа юм байна. Nether strike хийгээд Antares. Чад өөрөө хүн үтсэн биш өөртөө алуулаад. Энэ тоглолт хаварлаг болцсон байна л да. Тэгээ дуусчих. Эч одоо Brutus-ыг огоно бол Embrel завсаамаар юм да. Моо Extreme. Тийм байна. Угсаач тэгээд би бол хүлээлттэй өөгүй дээ. Савакт loss гэж байна. Нөгөө нэг Riyadh сая монголчууд манай IC оролцоод ирсэн шүү дээ. Тэр төвцөнд ороод ерөөсө тоглож чадахгүй байсан.
Байсгээл пауз орж ирсэн. За энэ удаагийн packet loss-аар паузаар хурдан авагчлаа. Кётагийн Beyond God-ыг үргэлжлүүлж дайраад Blackboard хийсэн дэр Ghost-ыг үзсэн 2 corn байхгүй Extreme Gaming-ийн хамгаалалт гэж байхгүй дээ. Magnus-наас RP-г байгаа. JT Magnus is a scary thing, by the way. Always has been. But what can he do? He's got a blink dagger, right? You can perhaps catch a hero. The map хянаад штэ. Mine Fantas Doomenders дээдлээ нэг хаялгүй баамлсан. Завсаргүй баамлсан. За тэгэхэд тэр завсаргүй баамлсан Doom-ээс илүү network-тэй бүрүүд байгаа тань. 12,000 2,000 network-ээр илүү. Онд метастэй дөм штэ. Метас Devor гэд хоёр илүү network гэдэг. За lag гэдэг энэ Riyadh Нэти асуудал байгаад шиг байгаа. Хоёулаа эцгийн тоглолтын дээр ч одоо баг 2 цаг 30 минут гарч эхлэелсэн мэт дээ. Тий. Эцгийн тоглолт бүр тоглохгүйсэн шүү дээ. Энэ бүр удажвал өөр юм л өсөрсөн ч яах вэ? Бүр удахар шиг. Энэ нэг дангийн тоглолт шүү. За Shanko goal гэж. YouTube явж байгаа. YouTube явж байгаа шүү. Яма Бразил. Тонд өгөх хүн гацсан. Нэмэт юу аа. Баяртай. Beast Ghost Secret үзье. Boom даана орсон юм уу? За тэр мэдээллийг бол систем мэдгүй. Яг баталгаажаагүй мэдээлэл гэхдээ team шоум яваал байгаа юм байлаа. Bobakos Boom-д орно гэсэн шоум. Сүүлийн байранд орсон баг нь 500,000-ыг шараа авахгүй. Ямарс нэгт орсон 5 саяыг авна. Сүүлийн байранд орсон 50,000 байлуу. 15 саяыг хувааж байгаа шүү дээ. Чи одоо сайхан шалын өнгөлөөл гарахад цэлэнгээ аваад гарах юм бил. Давсар зайг үзүүлгээ тийм байна. 17-аас 20 дугаар байранд орсон багууд. За энэ play in stage-с хасагдсан багууд шууд $50,000 аваад баяртай болох юм байна. Yeah, do you think that they need to find space for DY? He needs this blink, right? Энд хүмүүс ч одоо 170 сая наа юмт те. I feel that way at least. I think that Bat Rider just desperately needs the blink. I don't know. He needs to initiate. It can't only be Max. Тэгээ гоё skewer. Ладрай за зөрөө дайрчч байна. Өөр сайз тулсан Магнус тэндээ RP-га чадлаггүй. Ожидсэн RP нуунууд байлаа штэ. Тэгээ хийгээд ч яах вэ дээр ямар ч тайм байж байгаа байхгүй. RP-гүүтээ сайнаас нь сэрэн гээд Oracle бэлэн зогсоод байгаа. Нэр ганц Oracle орж ирээд баг бүх хэрэг нь контролцсон юм шүү дээ. За шинку бас унаад гисэн. Энэ орыг зарлагаар болцсон л байна да энэ тоглолт. You can go with Mag first. You can use the RP or not use it. Try to initiate with skewer. But you'll never reach a good target. You'll never reach the enigmas, the oracles that are sitting in behind. Like the only way you do that is with a bat that has something, some blink. За дахиад оркид өгсөн. Ever асар өндөр damage авч байна ч гэдгсэн огс. Secure back doom дээр RP-га ясан. Дэн дээр нь solo 2 сэрээснэр. Анимед бас лаасацсан юм байна. Рамзес. Нэг хил аваагүйгаа даагнажж байгаа, даагна ажиллагаа байсан. Яваагийн код. Чи одоо 20 минутанд ганц дүүм эндээ авчиж даалнаас дээ. Алахгүй бол бараг. I love the well played. $50,000 бодоод эхэлсэн дээрх та. 50-аас яаж илүү 50-ыг аваад гарах вэ гэдэг. Тэ. Яаж тэр авах 50-аараа битлэх үү? Бус ороод ирэх юм чинь хүнээс Battle Pass бол бүр орж ирэхгүй юм байна шүү дээ. Battle Pass-тэй төстэй юм бол орж ирнэ. Тэр нь одоо энэ 34-ийн patch-тэй хамт орж ирэх болоо да. Ер нь 734 гээд одоо энэ TI-ийн qualifier-ээс өмнө нэг апдейт орох юм лээ одоо.
Тэрэн дээр л тэр Battle Pass-тэй. Battle Pass-ийн оронд нь гарах юм нь орж ирэх билүү. Тэ хаш англиас анги бүрдүүлээ даа анчууд. Тэ Battle Pass гарах гэж нэлийн 10 сар тэгэхээр арайч нэг өмнөх жилийн шигэ тийм орой гарахгүй бах тий. Одоо харин шууд орох байлгүй дээ 8 сард. Riyadh дуусаад 34 патчтайгаа хамт. Бас тийм эрт бас биш байхаа гэж бодох юм. Одоо тэгж бүрдүүлэхгүй бол энэ шангилсан сан чинь хотарч штэ. 10 сард өөрөө тий аа энэ болчих. Ууса худралсан өөрс нь ашигтай юм шиг. Өөрсдөндөө ч гэсэн ашигтай юм шүү. Арай эрт гаргасан. Чод 10 жилийн ойн бол энэ 7 сар өнгөрчөөд байгаа шүү дээ. On a loan from PSG LGD before, and I think they got Jinkyu back into the roster not too long ago. За ээжсээ авцсан. Brood Mother Beyond Galactic Strict байгаа Brood. Ээжс авснаагаас дээр хамгаалал илгэндээ. Zoom рүүтлэлцэн чааж орж ирж байгаа. За нэмээд хүмүүс ихнээсээ буугаад ихэлсэн Дөрвөн Баатар. Юу л авцсан юм байна Магнус. За нөгөө тоглолтуудаа нэг гүйлгчий да. Энэ Liquid Entity-ийн тоглолт баг тэгсэн юм уу? Энд чи одоо 3 минут гээд шууд паузлсан юм шиг шүү дээ. Гацаад байгаа юм байна тий. Тийм юм шиг байна. За тэсэн бол хожиж байна. Анда Secret Beast Coast 2 бол аралцнаа. Гэж байгаа. Тэр бол хожиж явах хэвээр. Ер нь нэг чиг шугам байна шүү. Өөрөө төрөд ороод ирсэн. За өөрт нь юу л байгаа? Юу л ч амжилтгүй унаад өглөө. Киотак бол айхгүй нөө. Өөр лаасаа дууссан. Ээжтэй байгаа гарч идэх би дараад. Санч Магнус байбек хийгээд арпидж үзүүл үзэх юм да. Киотак одоо айхан байхгүй. Магнус байг юм байна уу? Старахгүй юм байна уу? За эмд Норжерсон давхарстаа. Калбархан гэл. Ого. Didn't even use black hole here, by the way. Like he knew he doesn't need a black hole. He just went in and that's it. Use the stun. Absolutely unnecessary to black hole. And it's an ember, by the way, that he's not black holing. So they're in such a commanding position that they can doom targets in 20%. They can not even use doom the black hole. The game is very, very much in their favor. I know we've been highlighting this Broodmother throughout this game, but when's the last time in a 24-minute game you've seen a 9-0 800 GPM, almost 20,000 net worth? I mean, this is not being already one of the highest Broodmother numbers this early on into a game. Дахиад сквер бэк өөртөө зөрүүдээ арчсан. За юу л дээ нэг тогтоосон байгаа. Taka нэгэ дарсан дээрээ яа хатж байна хаалц цаанаас Владин дүүсэн за нэг шидэл гүйцэтгэлээ дууссан байна уу тоглолт. Тэгээ тоглолтын дурш зүгээр. За өгчлөө. Экстремийнхэн бүр амар шал технээсээ илүү явах ёстой байсан. Илүү явж чадхаар байсан гэхэд бол хядлаг болоод орчлаа энэ тоглолт бол. Нэгч үзээ харагдсангүй. The stream A дээр And Roshan looks like it belongs to them. Энийг үзчихээ энэ гоё тоглолт. Чад Маликос оронд нь яаж тоглох нь вэ? Малик сайн шүү дээ. Нави carry энэ самнуудаар бас их сайн тоглолт юм лээ.
Эдгээр юу гэж ойлгосон шүү дээ. Quest хэд юу өөртөө орг амаараас бодиг шийдсэн юм шиг лээ шүү дээ. Тэрнээс нэг маа нэг хайтар одоо хэцүү нөхцөл мөхцөл тавьсан юм байхгүй л гэсэн statement хийсэн л байлээ. Kind of giving TA a target to actually shoot his teammates there. Yeah, we saw there the Бид нар бол мэдээж нэгдүгээрт бол тоглогчдынхоо эрхээ шиг тавина. Тийм учраас бол Бамлахаар юм хийгээгүй хайр даач. Quest-ийн өөрсдөө тэгээгүй л гэсэн л утга. Би бол тэгж ойлгосон. Сэй бунаад өгсөн. Хэцүүрсэн баа void carry-тэй. Invoker мэдхээр маш тухтай л байдаг да Invoker нь. Багт нэг void ороод ирчихэр. Тэр нь бол carry гол боломжтой. Энэ юу юм бэ? 3 яваг юм уу? Ихтэй Quest-ийн одоо бараг тоглолтын үнц амар гэж бодоод байсан шүү дээ энэ чинь. Тэгээд яг тоглож байгаа хүмүүст бол өөрөөр мэдрэгдэх байлаа. Би бол тэр нэг магийн гаргасан statement-ээс бол тэгж ойлгосон. Quest өөрсдөө цаашдаа амаартай тоглохыг тэглээ хүсээгүй байна л. Малик ч бас T2000 нүүр бас Казахстан шүү дээ. Тэр Нутгийн Амарт нэг гол асуудал нь хэрэг бүл гэж байгаа шүү дээ. Тэгэл тэм баг маг бол биш шүү дээ. Хангалттай нь шүү дээ. Тэгээд тоолч хүмүүс мэддэг. Тоостод оруулаад ирсэн өөрөө тайны тэнд баларх шинжтэй болоо явчихв. Болоод нэг аварсан. Surge-г гүйдэж байгаа. Юраги Chrono байсан за дүрс бүр авах юмгүй болж шүү. Chrono байсаар байгаа. Тайныг нунгацсан гэр ашигтай байгаа өвж. TA still wants to fight this. She has silence on the traps by the way, so that's that shard. Я диплар. Нүү махаагрыг нь зүгээр. Цааш шиг нунгаачлаа. Ээжтэй учраас За шаардаа авцдаг ийм айлтай байдаг да. Чурагийн хүлээж байгаа коронавигаа их гэсэн silence дуудаад. They knew what was coming there as well. That was not a coincidence. They saw the void. They saw him hiding trying to look for an angle. Chrono хийн гэж найдчихмаас Invoker-наас дагаж өгч чад давхар унаад өглөө. So that when void goes in definitely he зөвхөн байсан ба net дуртын зэрэг 6000 болоод алдсан. За энэ тавар онснаар 7000 руу чаг. Дөхөөд байна да. Double wisdom rune for them as well. Now taking over the enemy ancients with TA as well able to take the top tower very quickly here if she wants. This is fantastic for them. The only thing that's bad is that you killed Void so fast he didn't even use his chrono. So he still has chrono, which is a little bit of a threat, but you also still have Aegis on TA. So they're farming all 4 ancient camps right now essentially. They're taking over the map in a very BKB-ний архаас өмнө хөвчилж байгаа дургаад өглөө. Юрагийн BKB авцсан бол сараач өөр дайны үр дүн мэт харж болох байлаа. They know about it though. They're coming over. Yeah, дагэртэй лайн. Мэлдэр цохихын хүлээгээд байна. T2000. Яа, элэлла зэн мэдсэн байсан майнд тоглолтод явчлаа да. Цаан гарч ирэхээр трапад хэлээд унгаач гэсэн. Сэй бас тэрийг мэдж байж. Бэлэнхтэй гараа явсан. Саагэр дээр дахиад. Талаар нэгсэн байгаа. Дахиад импэлд нь. T2000 TA авсан юм тий. Сеп бол Огр амруулаад ямар ч өөр унаад өглөө. Огр мах шүү наа. Ганц пайптай юм байна. Баригчлаа да. Гэхдээ байхгүй мэнэ. Рубик импэс суулгацсан мэн нөгөө. Дахиад хоос байв. За би эсгэргүй харагдчихсан. Энэ зөвхөн тоглолт гээд харж байсан зөв. Секунд хугацаанд. Энэ Малик бас амарын хизэж биклэхгүй бикийг биклэж байна те.
just not seeing it. And Амар дарксирээр хэрэгсэд төсөөлөхгүй хэ. Тэр викийг нь шууд авцсан энэ. Team fight left for OG, and if that doesn't work, it's disaster. They're waiting for Invoker. They want to respawn and try to get some Sunstrike plus Chronosphere combination. Age is gone now as well, so this is their chance to take a fight. No time like the present for OG. Yeah. Future doesn't hold that much for them if they don't. Яг одоо нийлэгдсэн. OG одоогоор нэг багийн тулаан гэсэн хийгээгүй байна да. Дөрвийн смокт орсон. Кроногоо нэг хэрэглэмээр л байгаа бол. Smoke breaks there. BZM going to wander forward, see if his one breaks as well. Quest yet again using these. Шууд орж явлаач. Нэмэ чартын сайд орсон байгаа. Гурван баатар татлаад импэл. Юрагийн сэрэлгүй унаад өглөө. За. BKB-тэй Chrono X-ээс войд нэг ингээд онцгой. Quests around him, 5 men still alive, and they're going to Since go wipe here. OG get hammered. Секунд войд байгуу 5-0 I дээ. don't even know what I'm seeing. He just doesn't BKB. Maybe it's the ping. Зарлтгүй маг хэнийчээд аимшигтай л зөрүүтэй болчихлоо доо. Тэрэн дээр хангалттай өндөр Tiny TA Deslapтай сайхан. And just gets vacuum comboed and dies. That was for sure a moment you need to use it. Yeah. But yeah, this is all falling apart, Gareth. This is completely over. I think for now, Quest are just gonna take this tower. They can get melee as well and then get away. They just take down the base. And they've got BKB coming out for this Tiny now. Sunstrike going to scout things out in the back, and the TA getting focused a little bit here with a blood grenade, and you're arguing this BKB up. За BKB-гээ дарсан. Арсгууд BKB тэгээ Chrono-го хийсэнгүй. Aiming for Malik's dogs here, hoping for the bashers to come, and they will clear through. Нөгөө булаад аварчна гэдэг юм. Ихгүй нуун тэмтлаар дээр. Элсгүй батар дээр сая зүгээр хийж. And Kaori's help, of course. Тэгээ болтыг бол болсныхан дараа шийдэж болно шүү дээ. Really good patience actually by Void. Very tempting to just chrono the TA there, but the SD was sitting right behind, ready to disrupt and save, so it actually wouldn't have worked out. Chrono яг дараагийн гейм сэвлэгчтэй шүү. Good play is to not use chrono. They haven't gone enough. Энэ гейм дээр Chrono гэхгүй дараагийн геймдийнхэн Chrono бодоод хэлсэн дээр дээ. Чигээр дээр сэвлээд шиг байна. Өргөн байк үзсэн BZM. Өөрийн болцсон. За Юрагийн одоо харин Chrono хийж болно. Хоёр давхар идбэл стандарт BZM ороод гэсэн. Chrono-гийн гаднаас даймажлсан. Онцсон. Одоо Tiny одоо супер. Яац мэдээгүй. Салгуу. Дахиад импэл Амар өргөө шидсэн чартын сайдс орсноо Юрагийн ороод гэсэн. За бойлын энэ ч одоо дараалал 9 бүр ямар ч үзег өгчлээ шүү дээ. Дахиад ч унгаад гэж. Шилдрүүдээ одоо мэ тань. Йоо. Фастбэк. Агаар дэрэнсаа. Хоёр толгой. 20 minutes in after an OG ямар хурдан domination of the game. Ороход бол хэцүүхэн байсан байгаа. Yep, they hit the power spike, they hit it hard, and they took some good fights around it. Нэгдээ аваад ирчээрээ quest-ийн нүдээ ажиллаа. 27 минут. 10 минутын хугацаанд л божигнолоо ажиллаа. That TA shard, the silence definitely helps. За East Coast байгаа гэсэн дээ. Yeah, security is discussed. Зөвхөн байгаа тоглолт байна да. Gym Park-ын темплаар авцсан. За Crystal-ийн PL бас спорт нь гоё болоод ирсэн. Secret талдаа болцсон юм болов. Gym Park байрдаа дунжаа гэж байна. Secret талдаа бүр илүү болоод ирсэн юм байна өө. PL нь гоё networkтэй, Armel-ийн network бас тондачгүй. Яг TS босдын бол DP бол илгэлждэг баатрууд байна шүү дээ. Баахан мах баатрууд. 56 секунд темплар байгуу. PL транск дээр жоохон зайгаа аваад нөхч нь маага орж ирээд юм хийж чадалгүй гарч явах ихтэн пүлвэрээ зороод ирсэн 3 савн царинаас чадлаад гүгсэн армел хажууд нь гүгээд байгаа маага энд унаад өгч байгаа юм байна.
Гэхдээ баатай. Марс баатай 30 секунд л юм да. Темплар амьлаад Exodus-тэй зэрэгцээд хамгаалах явах гэж үзэх юм байна. За Cycle ганцаараа билетэд орсон байгаа. Бас Exog учраас бас харьцангуй танкрад байна Cycle. Биелийг тоостоо жадалч гисэн харин жадан зөрчлөө. Маго хоосон баярыг хийжлээ. Гарахгүй л гиндэ. Scofield орж тоост гисэн амжилтгүй болсон. Хойно смогцсон байгаа юм байна. Jim Park. За энэ тоглолт ер нь Beast Coast-ын гараас бол гараа явцсан. Carry match-up дээр бол PLS нэлээд хол дуурц халжиж дийлэх учиртай. Яг иймэрхүү одоо 2000 гол гэж чинь. Зөрүү биш л дээ. Jim Park. Эйс нь бол дууссан байгаа. Тааны тэнд дуунаад өгч байгаа юм байна. Сасим зөрүүд унсан. Silencer тэнд голоод тарцсан байгаа. За өөр нь хөөгөөд бол гарахааргүй болсон Stinger. 2-1 дэ. Үргэлжлүүлээд явсан ч болно. They're feeling just hopeless now for Beast Coast. Nothing is coming together. Яа нөгөө аваагүй. Хоёр аксаг үзэгээр болсон. He's not farming enough. He has not enough items. And the TA is also not snowballing enough. Багууд нэг жиж өгөх гэж яарахгүй юм шиг байна те. Зэн эхэлж байна да. Гэхдээ айгүй хордон явах юм ээ. Лейн стейж. 6 тоглолт зэрэг явахаар бүх багууд тоглоод шүү дээ. Хоорондоо хэд тоглох хэрэгтэй байсан. Өнөөдөр чинь ингээд 4 хоорондоо 5 тоглоно гэхээр ч одоо. Тэгээ маргааш гээл шууд тусч байгаа юм шүү дээ. Маргааш баг дийдлийн тоглолтод яваад эхэлчих юм байна дөө. I suspect we're going to see Secret do just that, Winter. I mean, what are you scared of? I mean, маргааш арайч нөгөө group stage рүү бол орчихгүй юм байна. Маргааш нэг цөөхөд нь тоглож яваад. Дахиад нөгөө decider боог оров гэж байна. 3-4-5-д орсон. Амил дээр зохиод игсэн дайм ажиллахгүй байна өө Jim Park. Look for another opportunity to fight here. Schofield with a good toss back. Not been caught by any damage. Blink dagger in 5 more seconds. Schofield Ярмэл шиватай DP. Заахчгүй байна. Jim Park дээр яваад орсон. You're not realizing what's coming. That's a disarm now onto Jim Park. He's able to blink away through the refraction, but the pulverize this time it's caught their man Sacred. Timber дээр damage орсон. Timber BKB байсан бол сэрэлгүй тэндээ унаад өглөө. Killed off by Crystallis. There's a buyback, but юу старч вэ? I've just been saying it for like maybe 15 minutes now, Windsor. It's just not coming together for Beast Coast here. I mean, they have a timing draft. Одоо стантыг бодор ганцхан юм уу те ууг. Харин пулврайз оронгуудаа нөгөө тгийчвүү. Onslaught-а. Тийм бах. Тэрийг бол primal тоглодог хүмүүс дандаа л хийдэм бил. Shift-лэл. За дахиад Silencer-ын пулврайз гээд global оруулахгүй гацсан. Silencer гэхдээ баатай. За Timber бас баатай байна. 2 buyback дээр дарсан. Арена эцэг зохиол унгацсан. За Silencer-ын бас унгацсан байгаа. Армел нэлээд өндөр damage авсан. Гараа явж байгаа авлаач. Тоос. За тэрэн дээр сайн damage хангалттай байсан. 3 баатар унгацсан. Ганцаар үлдсэн PL эндээс Silencer-ын унгацсан Godlike Streak. Crystallis байлиг гэж байна. За эвгүрсээ. Scofield-ийг 2 спортын зулгаагаад өөрөө бол унжаа байна. Хараа хорцсон байна. Jim Park бол ерөөсө жинхэнэ алдахгүй зохиод хөөчж байна. Bat-UlziiAK үзсэн. За өөрөө одоо Divine ч их Divine авах дуртай хүн байлээ дээ. MKB авах нь Divine авах нь. Юу Hawk-аас бол нилээ маш бага явж байгаа юм биш үү? Тийм байна уу? Ашгүй дээ. Тийм байна. Энэ дээр бол Hawk дээр 36 30 л гэж. 20 секунд энэ л хэлээ.
Майго ямар ч рефрешрийг үүсгэсэн байна. I certainly thought we were going to see a Рошона авчих юм байна. 50 секунд дийлгүү. Байг өөхөр. Chrysalis thinking he could reenact that. Now it did cost 3 buybacks off from the side of Beast Coast. They're not completely free, but will be able to. Divine дээр хэдэн гол дутсан бэ? Divine юм уу хараа юу? Ганц дэм гэж шифтлсэн. Тэгвэл яг авахд бол хоол юм байна те. Full 20 stacks of deso damage. And I mean the building damage minimal on that high ground siege. Одоо тэгээ ер нь хэл дээр нэг массыг хамардан дэмэж ихээр тембрэл орж ирнэ гэхээс темплар яг заотох нь хэцүү шттэ. Уг нь ол тий. Одоо тэгэхээр ийм байдалд орсон ч гэсэндээ секретийнхэн буцаагаад илүү өргөжлүүлэх бахаа л. Жинта ахаад уулзгаад нээжтэй бараг чийстэй байхад нь бараг байлчий гэж үзэх юм болов. Гэтэ саячд ганц арена дээр ийм үр дүн гарсан. Одоо 2 аренатай байлдана. За нэмээд бас темплараас нөгөө айхтар Divine гарч ирэх юм бол тоглолтын үр дүн бас өөрөө эвл байж мэдгэлээ. Нэг эвгүй 2 silence орж ирээд тайнаас нь станууд орж ирээд дийл illusion-ийн контролдод төгөхөд бол With plenty of win conditions, it is of course under damage to Templar. But they did buy back earlier on the Mars, and before that they also forced. Deep-ийг тэсгэхгүй байхад л гоё болчихно. Three big win conditions here. I would say Sacred, Schofield, and Stinger. Any of those people go down, you're looking at a potential avenue for Secret to just barrel it right back down mid. As for Secret, I feel like they kind of Mind breaker авсан. I guess you can still get a shot and айгүй гоё нэт орт салж ирсэн л буцаагаад байруулчих юм да. Or maybe you upgrade, yeah, you upgrade the diffuser first. You get a disperser. Oh yeah, that's right, the disperser. Classic go-to item. Classic. And you can have an additional spell. Dispel. Тэгэхээр стализал бүгдийг нь алхаар болохын хувьд бол хангалттай болсон юм байна. How do you feel about that? Not getting into the silencer specifically, or even the Smoke задарсан Shiva зараад Schofield оноод гисэн байбак байхгүй таарагдсан. Самаагуудын техник ярианыгаа хэлсэн. Papi үзэх гэж оролцсон Sacred TP out хийж ба. Жилтэй. Refresher байгаа учраас сайн BKB-г харамлахгүй шууд дараа TP out хийсэн юм байна. Let me run the numbers real quick. Nothing. They picked up nothing, Winter. За эндээс нэг хүн Global Silence-аа 2 дарнаал юм шүү. Definitely not good, you know. Өтөрч дээр refresher л хэрэгтэй хүмүүс юм уу те. Тэгээд тэгснээ Rogохоо Марсад нэг refresher яваад илүү. Го Марсгийн Timber байгаа те. Бааго ямар өндөр damage авчаа. За Байго унаад өгсөн Pulverize хийгээд Sacred дээр бас нэлээд өндөр damage. Одоо ингээл Байго штэ. За Байго маш том алдаас refresh байсан штэ. BKB ч байсан таарагд. Аренага чиглэл унаад өглөө. Exo дарцсан үед бол Secret boss роод байгаамаа. За Yamich. Манай багийн хаач. Тайны бас шангауртад өөрөө онцсон байгаа. Майгийн байбак орж ирсэн. Арена. Жад 2 батрын жадалсан. За Жимбарк сохио төгсөд байгаа. Damage нарах өрөхгүй байна. Өөрөө Pulverize болсон. За угаасаа л хангалттай л илүү байсан л та. Нэг алуулаа буцаад уулзаад ээжсчээс таах нь хангалттай л. За. Fake comeback үжээ. Одоо ч явж байгаа гэх юм бол entity equip юм байна. Тэр нэлийн сүүл эхлээд л. Тэ амар удаан пауз талах шиг харагдсан да. Багийнхаа нэрнүүдийг бичээг байгаа юм уу те? Одоо баг л хамгийн хүнтэй лайв л байгаа хэвчээ та. Тийм ээ.
Are we expecting though the next couple of minutes to be a little bit more passive? You know, of course with that ages. Йоо, entity илүү олооц. Gabi зохиод байна уу яагаад байна? Gabi ч 3 дээр өстэй Gabi. Тэ. Gabi орон. Stopping them from taking the tier 2 mid, right? They've got great ward coverage over the right hand side of the map. They've got plenty of TA traps picked up as well. This is TA traps. Stormer гарын ганц автсан. But it seems like they just want to wait for Watson to have that BKB before they Докторын авцсан. being able to take a tower. Because a successful team fight. Хамгийн их матчтай тоглогч нарын нэгдээ нокер дээр. That's why I really wanted them to push so aggressively previously. They did that. They forced the cliff out. They'll have a good about a minute and a half to be able to go up onto that high ground. Нэлээ олон тооцоол явдаж байгаа юу? Entity liquid хойш гэдэг. It's really been entity dictating the pace of this game. Are they going to be able to catch out on the map? Юм баха. Сайн сүүлд 3 дахь season DPS-ийн 3 дахь season дээр бас entity liquid-ийг саваад эхэлдэг шүү дээ. Тэгээ 2-0-таад Won't get caught out here. Great presence of mind from Stormer. Катомын нэг Клинкс зэрэг лаагаад байдаг. Пачаар бас лаачдаг. Аха. Дит ер нь liquid-ээс тоглолт сураад байна да. Where that maybe something was going on across the map. Өөр л ордон гараад ирсэн. Нэмээд pipe тан байна. Гэхдээ нь liquid-ийн буцаад барьж болохгүй юм байхгүй л харагдаж байна. Roof-тэй, snap-тэй, Underlord-тэйгээ заавал хин дарагдаар унгаах ёстой энэ тэдгийнхэн. Тэгжиж нэлээд баларч чадаа юм байна шүү дээ. 5 зэрэг 5 гэхдээ бол айхгүй л гэж байна. Андаа ингэн Томбо зааж чад өөрөө Том руугаа яваад орцсон. Томроос нь гаргаад ирлээ ямар ч тач. BK ингэж урд тогсч болж байгаа юм уу? Entity одоо байх гэдэг юм уу яах гэдэг. Ваац урд орж байгаа юм. Яа, тэр Habit of Metal орж ирсэн. Катомын Force-таа гараацсан байгаа. Rubik тэр сая Дэрлээ нокер. Скилээ шахаад байгаа гэж байна. Роор одоо хийгдэг байгаа. тийм байна. Тэр Rubik тэр ихний таргет мисэлдэг чинь яг Templars хэрэг Melty-г мислээд тахаар бас ядаргаатай юм байна те. Тий. За яг тэгжэл хараглаа. Баранвэлд ороод баг хүчж байгаа юм дээр бол цодлгуугаар явж байгаа л харагч. Оо, нэггүй байдал. Нокер damage аваад өвсөрцөө. За зүрх тарны шаа унтсан байгаа. Gabi. Crashилж байна. Gabi ч бүр нэр мэрээ looking for team 3 болгоцсон. It is a lost cause. I mean, they just got that primal roar off as well onto Zai. He would have been able to pick up Storm-ыг унгаачлал ер нь болчихоор байлаа да. Тэгсэн чинь бол Бэлдээ унгаач юм шүү. on an island. Одоо Dota-с 1 секундын дараа гарна заяа. Тэгээд Firestorm ихэд 2 унаал 2 бороо онцоход л 1 секунд өөр амьдрах уу гэдэг. Баса тулгал гүүг явчихна. Гэ 2 бороо оноход л хангалттай унчаар л харагч. Тэгээ харцгаа. Унгаач бол хэрэгтэй л байна. Тэгээ өөрөө яж хахад бааларсан байгаа Underlord. Аач бол хэдэндээ хөрөг. Хай. Үргэлжлээд бол байлнаа л гэж байна да. Rubik and buyback. Some of his heroes got nerfed. I mean, this is a play with a wide hero pool, and we're seeing is a gigantic issue so far for Liquid. And look at Insania's movement speed. He is moving at 480. Liquid-ийн бол хангалттай comeback байж болохоор л харагч юм да. Европ папараар дүүрэн юу ороод ирсэн лээ дрөөд. Ятароо баахан спамцсан байл шүү дээ. Тэгээ винрейт нь 70 эдөө. Хожлоо бол нэлээд өндөр харагдсан. I saw him TPing. I'm like, I can't find out where that finished teleport is, but he's gonna be too late.
This will definitely be a lost cause and another fight. Тэгээ Gabi-го 2-0 зоо Off the сүүл. back of this, I mean, this net worth lead is just continuing to grow. I mean, it's one of those things where he was getting close towards the blink dagger. Unfortunate that he had to use the Ти buyback. 64. Yeah, like you said, Ликвидитээс I аваа think өндөр хөв өгч байна. Багаас нь олж байгаа хэл та. this fight might just be worth going into mid, trying to Ялцчих cover нэг the багийн. win, force them to Юу, саяны Dota Plus уу? Тэ. run as opposed to trying to just 64 гэхээр 30 дэвтэйсэн гэсэн үг үү? 36. It's not like they're short on regen. 14,000 net орлоо тасарчаад байгаад Might even dig up 36%. a salve. Тэн одоо Баатрууд нь бол бүр өстө хангалттай л байж болохоор харагдчих. So 4 points cost, plenty of HP regen from that too. And how are you going to kill this man once he gets BKB? Иттэй Дрүүийг хамгаалаа зогсчол. A slither of health, and now he's going to have a BKB inside fights to work with too. So Didn't even get use out of the blink dagger. Энэ хоёрыг as well. You know, so маларчаад байгаа юм те тоглолт нь. his final form, you know. Түрүүн бас фаус авчаад байна гэдсэн юм сте. Тий, шинэ их хэлэх гэж бүр амар удацсан. without a doubt, whether that's items, whether that's levels. I mean, he's only level 16 at the moment. So I say only. I mean, he's 2 levels behind Watson on top. So I mean, this is a hell of a debut. Of course, I know game's not over, but the fact you are in such a commanding position for Entity with a new roster, this got to be a pretty good feeling for these boys. Oh, absolutely. I mean, I think there's no better hero to open up the draft with, like broken heroes aside, than a Good win there, good win. especially for Entity. We talked about their potential to flex it. Эдит between савлаа. three, which is great. No other team is really doing that. But also, they've got that plus TA traps. Oh, They've got Square, so come much back, come mid-range back. jump they've got on the Beastmaster as well. So Габи шаард автсан. За ер нь бол сая дайн ажиглахад бол Beast-д бол даагар хэрэгтэй байгаа анзаарчихсан. when exactly they can make their team fights happen. Honestly, Тийм Микэ бас ямар урд тоглоод байна тий. you know, Liquid Тийм have тэгэхгүй always бол аюул. угаасаа болохгүй юм шүү дээ. defensive play, and it feels like that's what Liquid have had to do this entire draft. So Тэр андайныг зодж байгаа дээр ал They've read him incredibly well. ороод ирэх хэрэгтэй харагдчихсан. The supports in their early game vision. Тэ Beast бол нэлээд даагар At the remnants of the T1 tower, they had a та шууд орж ирэхээр л харагдсан да. Peculiar placement of it, so they're definitely coming into it with a bit of a interesting read. I mean, that's always been kind of Fishman and Kataomi as well. Like, they're very Gabi. unique support players. Одоо хамт очсон баймаар юм да. I still want to see Kataomi on a styling hero though. Yeah. Scarlet Mage, he's not a styling hero. He's been He's very not. effective, don't get me wrong, but I just want to see a little bit of that spark back from when will. Entity were really Одоо за эндээс damage decay дөнгөж хийгдсэн байгаа. Sky School яаж байгаа юм бол энэ алчмаар их. Тархтаарыг 270 битээ өөр хавьд нь мэдээж бүгдээрээ damage нь хасагдж байгаа гэхээр Томиг скил бол орхол юм. Мана бол байгаа. Decay бас орж ирнэ. Энэ гурав эндээхээр тэнд 2 атар өсрөд ороод ирсэн. Ер нь likely to come out just because again it's great against melee position ones and you've just taken out Микэ Dragon Lesson байсан те. your absolute first priority. So two ranged heroes that are somewhat Тий, capable. Dragon Lesson aggressive Especially, Өөрөө бол онцохгүй. especially with Биш that Templar дээр бол really nerf to your damage from Hurricane дээр цогцоор юм байна. we can certainly look to see Enigma rise up in popularity and isn't that what we want in these big tournaments, you know? I feel like 7.5 Роор яг ороод ирсэн юм уу тий энэ чинь. brings him back just in Эхлэх нь үү? Man, his Яг ороод ирсэн юм уу? did he even get played at Bali? Роор юун дээр орж ирсэн? The heroes that were Арай анзаарсангүй. Гэтэ гүйлдээ Энэ дээр бол ямар ч роороо хийцэн лээ. Гэтэ стагны юм харагдахгүй байна да. Let me see. Because I There's a list thought of like off 12 heroes that weren't picked at all. Earthshaker. He was played twice and he did not юм win. байна лээ. Stand болсон юм бол харагдахгүй Not байна. how I feel. За энэ дээр нэг Микэ дээр хийсэн юм шүү. Өшөө Нэша дээр. Were the ones that played it. Нэша дээр хийж онгоос юм болоо. We might see it this time around. 'Cause Тийм юм болоо. That is true. Seb is a approved Дөнгөж сая хийсэн. in my eyes. Саяхан. He actually does. He's on the list. He's on the list. He can get into the club. There's not many on the club. For people aware, Danog is a infamous Earthshaker hater. But Тэд нэрээс удаагүй байгаа юм. Бокси боо нэхэр голын тэр хоёр дээр бууж байгаа юм байна he Бокси. doesn't mind watching them play. They can actually impress him a little bit on some Earthshaker. Love the hero. Hate how most. За явнаад бол байбак байхгүй.
You know, it just you don't need to wait for the 5-man echo slam. It's great. Таны за хоёр хүсэн л ярьж байна да. I'm excited for that hero to come back. Бараг Like you said, тийм л байна. going За бол a big tournament. өөрөө just өгөх нь the бол бат. flashy plays that Энокра series алхуул exciting. гэдэг байна. I was really intrigued to see Алчуулал гэдэг BK cooldownтэй Earthshake action with that. байвд байж болох ч юм уу. With all the stuns kind of getting Ктогийн скиллийг даачаад. He's not there just yet. Okay. But of course this is a super long tournament, so we will see what kind of new heroes. Гаяш бараг кулдаунт гэж таарах байлгүй дээ. Нэгээл нэг ганц хийх баг. Хоёр нь бол байхгүй, элтийн байхгүй, silence хийсэн. Let me get the heroes up. Yeah, come on, man. What the hell? Like, yeah, sometimes they. Андаангийн шаар жоохон нэрвлүүлсэн. I think that. Том руугаа нэг л таргет оруулаад байгаа л дээ. Дөнгөж бүр 50-таа л нэгийг л. Yeah, is it? 50-таа. Тэ. Одоо 3 шууд хүн дээрээ дардаг болцсон байхгүй юу? Тэгж каслахтаа л яг тэр дарсан хүнийг л юм. Тэгэл нөгөө нь гараад ирэх юм бол ахиж тийшээ хүн орж барьна гэсэн бол асуудал байхгүй. За нэг гарсан бол банд нь тас шүү. Тэгэхээр орсон үнж дахиад яваад орж болохгүй тий. Very strong, which I mean we saw showcase at the. Анх оруулсан гарч ирчүүл дахиж орохгүй сте. Тэ, орохгүй. Ерөөсөө каслтал нэг л удаа. Тэгэхээр нэг combo breaker skill болж байгаа юм уу та орг. За энэ болохгүй нэ. Арай өөр юм хай. Can be good, but it's not really like current engine. Bane. I think Bane is underappreciated. He's not a top much more of a like we saw Заушлараа timing around team fights. liquid entity үзмээрээс малч. Momentum going a little later into the game. Пауз арай л удаан байна. Өжиг квестийн 2 дахь камер өсөрсөн. T2000. Каури бас өөрийнхөө гарын баатруудын Фениксийг дарсан бай. T2000 байл. Орпестриг бол Нага carry. Ондаж үл сонголт байна. Friend Beast гэхээс сонголт болон дэж байсан. За Нагагийн контрлоод харин DM-ийн Tide last picker орж ирлээ. Тэр нь hype авдаг. Offlane гээл оруулаад ирчихэж байгаа юм байна. Дарсилээс гарахтай байж. Фениксээс гарах, Rubikээс гарах бүхтэй байж. Блокч нь нэмэдлээ дээ. Нагагч бас нэлээд дэвлэж байгаа шүү дээ. Look at their lineup on OG, man. There's Undying has no disable. Morphling pretty much no disable. Primal Beast, yeah, you have your ulti. Last pick Storm. Then it's just Ravage as well. So this Storm has a very free game. And Primal Beast disable is not even that great against Storm because he can just jump around. He can get away from it. I think this is a pretty good Storm game and Noob could take over here. Absolutely, Өчигний support даалагддаг. Яг Undying нугаас эхэл дарсан юм байж. Undying-тэй нэмээд энчаа дарсан. Both Dogs and Naga are very good at pushing out waves and opening that map space for the Storm as well, right? Yeah, definitely. I mean, цохихгүй skiller damage-дэг. За эсвэл бүр so Storm can deal with heroes. That's what he wants to do. Play in the jungle. Illusion control байсан бол. Жинхэнэ дөрвчийн game line байсан бол. Save гоё үстэй. Save 4 дээр тоглоод байгаа харагдсан. So бүртгүүлэхдээ 4 дээр дарцсан байсан. Here, I would actually give them the edge. I think their draft looks very strong. Yeah, I mean, in game 1 we were maybe not worried. That's not the right way to look at it, but there were some concerns about how much Tiny had to do once he got his Blink Dagger, how many fights he had to take. Англ каст дээр вага маамаг. Do we have the same concerns about BZM's Primal Beast? Like he feels like the linchpin hero here for OG. He is a bit, but it also comes down to бас хоргон тоглолдог байсан тоглолч юу. Стрим хийдэг, темплар спамддаг. Нэлээд сайн темплар тоглогч байсан. Then he will sort of be able to just pick his fights. He doesn't have that stress element to it. But there is going to be a certain level of concern of not letting the Storm. 6 тоглолт 2 кастртай өнөхөр бас каструуд нь ч гэсэн олон кастр авч байгаа юм тий.
the thing they need to look towards. 12 Try and kill off that storm. Like, Зэрэг яваад шүү that дээ. key moment, the classic. Oh, level 5 storm. What if you died twice in a row? Let's get that going. We'll get ourselves into game 2 here, though. Is that on my screen? Oh, yeah, there's logo, the KFC bucket in the middle of my screen. Нийтний асуудал яах гээд байна. Yeah, are you feeling hungry, sir? Oh, so hungry, man. Yeah, I love some KFC, man. Liquid Mike гэж юутай Медастай тоглолцсон юм ба шүү дээ. Медас Hurricane гэх нэм. Like TI5 Тийм байсан. ganked and dying like 10 times and then still just carrying the game. Yeah. That's absurd, man. You've awoken the beast. You've pissed me off. Нүби Storm Dust-ыг орж ирсэн. Ер нь бол ямар ч контролгүй From back then, seeing him die, I think харагдаж байна Storm. 5 times and still had a super early bloodstone. Зөнгө хөгжилтөндөө Just scratched my head, like, how did this happen? Prime л даграхгүй бол бүр. Бизийн харагдсан амар орж ирдэг юм бол. Бизийн эмэгтэй амар үсэлсэн байл шүү дээ. Европын 2 дээр л шүү дээ. One down near that bottom rune spot. Тийм. OG not planting towards the Orsi's Саяхан area this time. So they уржиг дээр нэг таарлаа. Нэг дээр нь Watson байдаг л байна уу? Нэгийг нь хараагаа. Ганцсан. Where he's hiding and where he's iron shell in the creeps. Бизийн юм бол хоёрлоо ороод ирсэн гэлээ. Pretty far back on the lane. He's not going to be running all the way down. So that vision could be pretty useful. Нэлийн сайн паунтай л байгаа юм шиг үлээ те. Also, are they putting? They're not swapping it up, are they? They could put the Enchantress against Darkseer because you can enchant off the Iron Shell and as well as the Surge. So if they want, they could use it. But I suspect it's just going to be Undying running safely still. 15 сая долларын шагналсан тэцэн. I guess that ward also Ойлтоод. storm rotations if he TPs in once he hits 6. You'll be able to see him arrive at that bottom tier. E-спортын хот болох гэдэг интернетийн асуудал. That's dispellable. That's very nice to dispel. Жаахан онцгүй байгаад You нөгөө. won't guess it, I think. In this Тэр IC тоглож байгаад There's an ability that's dispellable. the observer's hovering over интернетийн Overload. утсаа алтаар хийж гэрч арга байж удаагаас There's a санагдсан. ability that's dispellable. That should give it away. Mobility? A surge? No, actually not even that. It's Primal Beast Q, believe it or not. Actually, it says the Icarus Dive is also dispellable on the tooltip, but I think that's just the No. effect of it. Yeah. I think that's just the effect. However, Primal Beast Q is dispellable. You can, Like it stops him? yes. If you slap a nullifier on this bad boy, he ain't moving. So, Today take I that, learned. viewers, if you play against Primal Beast by a nullifier. Yeah, if you don't, waveform is the spell. yeah, I don't know about that, dude. Why? Ball lightning does, yeah. Oh. Yeah, but yeah, if you play against Primal Beast, just buy a nullifier. That hard counters the hero. He can't move anymore. With the hat rail taken out. And the Actually, Medusa, super easy to deal that with. is the Brood Mother. If you don't play which I against Primal Beast, believe- Хэлмээр. just a fantastic last time item in Secret the actually current banned patch, Medusa, but but that's a different it's a repeat Brood Mother ban That's from pretty Beast wild. Coast, leaving the Yeah, channel you're open, gonna which onslaught in, are Secret you? are Nah, going to immediately not take up. happening. Yeah, Fair go enough. when ready, That's Litran. busy, and now go when ready coming out of the loop. So thank you for listening to this random tidbit. Өвчи баавс ч Yeah, ядам it's аа. fact, not fiction as well, yeah. Nice bit of knowledge drop. Мүүдэлцсэн болов эсвэл. I got many. Тэгээ дээр лөө тэгдэг өстэй. Дөрөлн тэгээ дээр хагаа. Хятад тоглож исэн. Go бичээд идэх. Хятад нь мүүдэлцсэн суугаад идэх. This is where the teams get the momentum, Gareth. This is, I mean, Dota is a momentum-based game. Өвчиг нөө wheelness нэмэр трама авцсан байсан. You know, get it running, then you can Хэдүүлээ just take мэтлээ off on мэтлээ. some tournaments. We've seen so many teams just, you know, find their groove and then crush everything. Жижиг зарлахад So мэдэхгүй бол in яах short юм бэ? games, I mean, sure, you gotta play a bit extra maybe, but it still can be very beneficial. Зя хоёр ба go Who do we have? We go had гэснээр Liquid тавд last эхэлж chance байгаа юм. qualifiers last year, had that same kind of Quest momentum heading into өвчигийн TI хоёр top. тоглолт. We had, I don't know, was it like Wings at a TI? We had OG have Animators. done it, Wings did it, Yeah. yeah. I mean, there are many teams, and in general. Яг л энд жоохон хэцэглэл. Энэ задрал энэ нийлэг дээр хангалттай илүү хэд минут явах юм шиг харагдаж байна да. It's just about finding your groove and then get going. Өвчөө. Quest-ийнхэн Yeah, we had 5 minutes or 5 дорн seconds нэрсөө game there, гараад and ирэх үед chill a bit again. Seems to be амар юм okay. шүү. Лэйнд бол 5 seconds of gameplay. Darkseer тэгэж гоёлын тахгүй, Naga тэгэж гоёлын тахгүй, Prime Blizzard-ээс доромжоор ивгүүд дорлол эвгүй баг. KFC. Where's Dr. Suleiman? He's the man we need.
Та нөгөө нуукрыг алж ямцсангүй ямцсан. Right, it's the start of the game. Хэрэг тоглолт эхэлсэн. This is seeing how many blood grenades people have bought. Oh yeah. Blood grenades, the most important item in the first 10 minutes of the match, in my opinion. Who's ready to donate some blood? So Ange and Undying got one each, and we also see one on Rubik and one on Phoenix. Like how the blood grenade on Phoenix is sort of like thematic because you're already paying health to use your abilities. Now you just pay health to use an item. Оо ямар олон баавас аваад наа. Very good. Наагач нь Morpheus рүү гоё carry-д ороод байгаа шүү дээ. Yeah. Тэ. That's good stuff. Одоо бол бүр гоё болчиход байгаа тий. DM's tied on. What's he got queued up? So he's getting Morpheus great нь Agnim нь health. Is this a 20% хасдаг байснаа болоод That's kind of been 10 болсон. Bali major. Өөр яалаа. Different idea for this tied hunter. Universal Lottery дээр 5 болсон. I think Meteor Бус нь Hammer is the хэвээрээ дээ. strongest way to play Tide right now. You go off Яг lane, тэр Meteor Aglitаас Hammer 70 just attack sit there and speed, take the tier 1 status tower. дээр авдаг нь бол их хэвээрээ. Meteor Hammer. Аа. It's not the best The item attack to speed have хасдаг early нь бол on, but it's illusion-д not нь the орохгүй worst гэхээр item. Naga бол It's important to бүр note л that гоё once ялцсан you get байгаа. some points in the Ravage, you know, like level 1 Ravage into Meteor Hammer is pretty difficult to land, but once you get higher level, level 3 Ravage is 2.4 seconds, Meteor Hammer is only 2.5 seconds to land, so that gives you a 0.1 second to get out or you get Хайдар chased out. хамгаалуулж байгаа. Then you can Тэгтээ also use өвчүүл the Aghanim's charge to guarantee the байж change болохоор of юм шиг санагдаад Aghanim's байгаа юм. charge plus Meteor Hammer plus ulti. Laning You can station triple мартын stun гоё someone. яваад And Тайдаас нэг хайп гараад ирсэн байгаа. Багаараа нийлээд явах Yeah. бол. Stuns for Storm. I mean, Хэмбгаагач тийм амархан алдахгүй. Хоёр спорт нь хоёулаа өөр өөрсдөө хийх чинь. We haven't talked too much about it, but could be a good game if Phoenix gets Мартан off сайхан here барилга зохиж өгөөд and gets ээлж. a chance to get the Aghanims. He could actually use it defensively to save people. Энд төрүүчийн тоглолт чинь Крона их гэж зүдрэхгүй юм да. If it gets gone on, you know. BKB гаргана гэж бас яарад ах шаардлага байхгүй. Нэг мата хахад for these big ambitious items, you kind of орж ирэх оркиднаас хамгаалах хэрэгтэй юм байна мар. I think it would be a fantastic item this game. There's just one spirit vessel, a Sage Radiance, нөө. a Shiva's Guard, and Эхний айтем Midas to get Hex there. авдаг position тав юм Phoenix. Yeah, I mean, you talked about like the ways to deal with the supernova. Morphling's still the primary guy who can get there on top of it, but Undying. 20 минутанд Hex-тэй үжээдэг. The vacuum you mentioned going to be protecting. you as well, Хойны which is хараа. a good game for KO. Амар царайтай. Similarly, though, Undying I great. mean, both teams have stuff that needs to be hit. There's also the Undying, of course, with the Tombstone. So you need to kill that. You have a Naga in your team. She's decent at it. Phoenix is pretty damn bad at killing the Tombstone. Darkseer is terrible at it. Rubik is okay, and then Storm has usually better things to do. He usually doesn't want to be standing auto-attacking a Tombstone. He has heroes to kill. So Yeah, it's a bit spells tricky to for both cast. teams. Yeah. A mana pool to try and deplete. I'm not sure. Хоёр сум би бол өвчий гэж өгөл өгчмөр л байна. Yeah. See if the teams can get themselves back in and sort it out. Might have a tech issue or something. Find Yeah, out I what's mean, going on. I assume that they have communicated between each other why it's still paused here because the teams just both said go when ready, and then we're back in a pause from the teams here. So I think they're just working on figuring out maybe more of the ping issues they had from last game. За энэ тоглолт эхлэхгүй нэ. Seb's out of here, he's gone. Entity илэхгүй явцсан байгаа. Back in. In that game one, every time I saw Seb, and I'm thinking, his name is still Old G. I'm gonna say Old G by accident once. За нөгөө Hinokor унаагүй юу? Гэдэг хүн хөргөчлээ та ер нь алуулсан. Миконцсон Entity Roshan авцсан. За high ground зохиол байгааг энэ доогор нь бинглээд байна. Дөрөв 8-30 секунд. За урдаа зогсох гэдэг Анрал ордын хүртэл шууд балбаад эхэлж байна. Watson. Тэр 3 унаад байгаа. Гарах шалтгаан олоод харжээ. Дээдлэнэ засаад. Дээдлэхэн Wisdom-ыг бас Storm авчна. Харсан левелтэй BKB-ийг үзсэн. За нэмээд юу наармар авчихад асуудалгүй гэж үзэж байгаа л дээ. Тэгэхэд зүгээс Настар дагер авцсан. Base armor тэгэлдэг баатар байгаа. Учраас
Mikkei's hit up onto his level Plate 8. mail авч армраа нэмэхэр болсон юм байна. 3 item now. He's finished up the Shadow Blade as well, so his positioning is going to be a whole lot better. But it really feels like he needs to be the one to blow up someone on Entity. But how is he going to do it, right? Because he's going to be able to gust the Undying, but then he's got Guardian Greaves, and he can still drop the Tombstone and jump in that. If he gusts Katomi, he's got the Ghost Scepter and the Force Staff to be able to play around with. Gavi бүр AC авах нэ орох гэж бол яахгүй гэж байна дээ. Эйж тус болоогүй учраас. Илүү хашаад фармлахыг илүү дэжсэн. Yeah, or you Доод just болон hope that голын дээр entity нэг or орчдохгүй. position on your high ground where you Сэлгийн don't гатж respect байгаа. kind of the reset that Liquid can be playing with the cookie to save or the Echo Stomp to store. So we spoke about the potential for Liquid with their high ground defense. We're going to see that be put under the pressure now, though. Yeah, Nisha doing his best to try and cut waves while they're going for this push. Desperately trying to get into that level 20 for himself, making sure not to reveal himself on the lane, just the Manta Illusions, and he's scatter blasted from the trees. And he's just waiting. He's waiting to see the movements that come through. But have a look at Liquid's vision right now on the map. It is dark. It is basically nothing. Нэм да. Юу Хаанбанк байна гэж үзэж But байгаа. it really doesn't change too much in the grand scheme of things. Someone might run into him. Лейт гарах тусмал энэ Yes, элдер right, Nisha тайтантай still trying to hide багч in the trees. чангарч лээд юм да. Okay. Лейт мангасуудын нэг штэ Very элдер close on тайтан. the Evoker from being able to get him, but illusions will pop out, and it's like, ah, crap, he was still there. Mikkei, I think. Maybe with a hawk? Ой, Stormer за Миккэтэй Very зөрөгдсөн. powerful, this observer See as him now. well. They get a Оо, glimpse of him. дээр харцсан They're gonna turn around харцсан. straight away. See the ghost, the cold feet. За шаатан лейт нэргэж байгаа. Джемпийн баригтай. Манаг болцсон. In with a combo. The rest of the team trying to move on over. TP still gonna be cancelled with a cold snap. Биг байсан. Шипиг And арай they яарад tried to ирчихлээ. gate in, but it was a little bit too late from everyone else to join. Solo So Mikkei kill. down for 60 seconds gives you a bit of a window now for Entity. Гарын гадаар It just айлаа. works by though, but you've got High TP ground on Watson хамгаалгаад for бол about маш a quarter хол duration өөртөөс left. дөрөв нь унгаацсан. За эйц нь бол болчихж байгаа юм байна. Ваатсан дийдэгтэй. Доотлын таавар улаан байгаа. Storm шууд яваад орж байна. Чийсээ хүнд өгсөн юм биш таа. За BKB-гээ дараа BKB. нэг удаа гараа явж байгаа юм байна. Маш их сэргэлсэн. Sunstrike Stormstormer. Оо цаана Rubik-ийг сая сандаад унгаацсан юм биш. Phenomenal performance so far. Юунд унчаа өгсөн. I think they're basically saying enough. Англ каст Sunstrike-аар унгаасаа л гэж. He's forced to go all the way back here. Last Дэшаа that they've got for this Ямар ч game, I маанаг really feel болсон. like Entity are going to wait for this next 5 minutes for it to be reset. They're going to take at least голын ракс бол энүүхэн юм байна. Доотлихыг арингуй цөв гэдэг one байна. they want to go for. Storm Power moved away from the нодерсэн rest of the хүрэхэд team, but this tower's already онцгоор Power. амтайсан. За ороод should be pretty damn quick to get мэйл the дээр takedown. зохиол. За Nice pit. Дүүлний дэмэж гэдэг юм бол яста хүрээд идэх штэ. Томбо зоогод амтсан биш мэ том руу өөрөө яваад орсон байгаа. За Insane-ийг нь орж байгаа маач нэ. Үгүй ороод байгаа юм уу? Юу ороод байгаа юм бэ? Том руу гоё. Том руу хоёрод орчлоо. Нэг тарагт нь хоёр онд орж болсон юм шиг. Оо Вик. Яа амар зөгч юм дээр. Алаг критик өгсөн темплаар дайтлуустай. Бистэ аврон дээр орсон зөгч байгаа. Эсвэл зөвхөн өөрөө юм болов? They might be able to get the kill onto the Undying this what? He's gonna win again! And now this time it'll be an Оо even цогтаахгүй scarier нөө punishment. нишээ. За дууссан юм байна. Гэгээ зарлаа. And they've got the first map victory as well. Entity. What a way to debut this Төсөөлөөгүй new roster. хаа нэг Looking good. It took a Чүтэр little лав зүгээр харж байгаад бол some pauses, but you know, Entity хойчих нь 2 ноотхонд 10 оцсон гэхээр нэг кож нэг хэдэрт нэлээд өндөрөөсөн болов. Тэг 8 ханд орох уу? Одоо шийдэж магадгүй гэдэг байна шүү дээ. And they executed it to perfection. A really nice early game oriented one. The lanes probably went a little bit better, and it really was Stormstormer once again being the star player of this team, just landing Sunstrike after Sunstrike. Чүлээ ийдэр нохоо. Was indeed, and Meanwhile, mid lane, there is going to be 3 heroes. a lot of the early game За тоглолт тэнцээд ирсэн гэхээр бол экстрем илүү болцсон юм байна шүү дээ. Альчтай багийн эсрэг
bit of Network a tensor recovery явж mode байгаа. as well from Nine Pandas. But Extreme Gaming, what What is Storm. the big thing that changed for them this game compared to the last one? I know Draft has a play in it, but Маш яг what's the big Reddit thing гараал that's тоглосон юм changed? байна I те. feel like BKB Ghost дагер. is playing a completely different game now in this Bloodseeker. He was shut down in game Айтан one. бол Didn't хэв юм actually байна. get to play game one. And now I feel like he's in the prime position. JT though, we're gonna watch him fight against Kiyotaka in the top lane with the rapid fire. 3-ын лайкнаас хөөрхөн контрол болсон зэ. Kiyotaka дээр Master Solo гэлж гарч What do you байна. think's the big thing that changed? Яаж унагаач вэ? I mean, both of these teams are kind of in and out. Цохол. Like, seeing some crazy ass Араас fights. шахалтсан баг та. One team wins a team fight than the other, so nothing necessarily has changed when it comes to the outcome of the game. But right now, at least they're looking better. I think the most important aspect. Лайкнаас эсийг гараад ирэх хэрэг аль чи юу авах гэсэн үг. It's as simple as that. Бараг Санжаша BKB-г авч тарах гэдэг. Санжаша хаарт авч тарах гэдэг нь. Санжаша бол гоё юм байна. Rapture урдан гаргаад In their favor and they're pressuring Kiyotaka. тэр демоник фарч марч чинь. They addressed that. Ташралтуудаа гаргаад за тосчод fake stage shackle орж ирснээр Seen this before Easy from the kill. duo Lead Kiyotaka ирүүнтэй and Tara. сан. Ramsey's coming in as well. демоник фарчгээ дидийг найрлагдсан байгаа. with that solar crest. Селчмистийн буулаад 2 Advanced Illusion гарч ирсэн. Keep his life for now. Solo Just coming in from the side as well. illusion The don't Sun just dying, so has bad. no cares of a tier This 3 ultra tower, team, but oh. JT never gets the spear Их off. шаралтын damage орж харагдахгүй Rowan болчих. dying and Ramsey's gonna self-stun himself. Yeah, I just to really get like away. I really like the itemization outside of Extreme, like Jinkyu, Maelstrom, Бараг Rod, унтраад юм so he's шиг going байна та. for the Gleipnir on Snap, and of course the Solar Crest on this SD. Like really good support itemization and a good timing too. Yep. Чи болцсон байхдаа унтрааж болд юм уу? Яг гарч ирэхдээ нэг дарч. Тэр нь спамч яхад л тэгэл болчт юм дөө. Унтрага буцаадаа салсан ч яг нэг illusion. Тэг интеллижийн гутлан дээр одоо нага ч нэгийг хаслаад тэгээд нэг аглид болгочтой шүү дээ. Тэр юм шиг л. They itemize accordingly to the game, not necessarily only to the hero. Because sometimes you get stuck in this rut in which you're always doing the same things for the same hero no matter what. Meanwhile, you actually have to switch things up for a specific game. Because in a specific games, yeah, like even when you look at Aetoses or Nine Pandas, sure the item is super popular, but it's also necessary for them here, right? Like you need it versus the storm. So overall, yeah, nice itemization. I agree with you. Nine Pandas. Экстремийн хамаагүй Storm бол өдөр нэг л save ороод ирэхэд. Are you friends with Dota Ялангуяа Capitalist? чимшгэлээр I really like the word capitalized. Like, let's see. Dota Cap. Capitalize and capitalism. Not quite the same thing, Liz, but close. How I mean, is it not? when you're thinking It about derives, the... it derives from the same thing, man. Come on. All right. Let's see if Nine Pandas can score on this one. A dodge is going to take place from Extreme Gaming. Заавал чаагадаад ирсэн дээ. The only tanky hero in the Ямар front to санаа clear агуулж out the байгаа юм. waves, make sure that Kiyotaka and Antara is again don't get a Хирогийн jump. линк авч байгаа юм. Rapture болохгүй гэж байгаа л та. It's the one thing that they want, but they will not get the Сонирхолтой advantage out item of the байл байна. stages. And there's the За counter smoke. кортоос өгч болно. Extreme Gaming Гэмээс looking at the clock, та looking at their танкны өсөж wristwatches болно. if they're allowed to use those. And this is the time to go. Extreme зүгээс smoke явсан. Мирог олж харсан уу? Харсан даа жити. За BKB байхгүй байгаа. BKB so force out the shapeshift and get the Батга kill. тоосаа. Can't get out. Is it a good enough of a kill for all that? What do you think? No ulti for over a minute. I mean, this is your time to Дахиад хүн байвал барьчаа л гэж. and to get to a tier 2 in time. Doesn't look like the wave's going to be there fast enough. The call is to just try to pressure out the waves, push them out, buy some more time, slow down the Alchemist power Kiyotaka step. BKB Right now, авалгүйгээр he's literally online right now. агнема So төгс they гаргахаар can болцсон юм kind байна. of, Уг нь бол just extend a bit longer. багийн байлдаан ихтэй анхааруул. Эхлээд BKB л гарах шаардлагатай байна да. No, yeah, I can see your point because eventually he will fall off when it comes to him being stronger. За арена тавих хөдөл ер нь болорсон да BKB явахгүй. Are right now.
And if you're 9 pandas, you want to be utilizing them at the moment. So if you're extreme and you can kind of negate that by killing everyone else or anyone else, I think it's Аренудаа байна. Зя солод гэж үзэж байна. Шактад. Бул таврын дива кастрын нөрсөнгөө. За демоник парчсэн. Дипяуд ижаа чадлаа зөксөгөө. Хариуг насаа өнөөхөө шиг амжилттай. Хоёр атрибут бол тэнцүүхэн гол өгж байгаа юм байна. 450. Does he overpower everyone? We talk about this power spike. Now it's time to unleash it. За амдас орж ирсэн. Concoctions-тай хоёр атар дээр дива эдэндээ зөвхөдөд онсон. Ghost нэг тийм үгсэн. Арай барахгүй нэ. Надад явсан. JT орж ирээд арена хоёр атар дээр амжилттай байсангүй зөрж шингүүдээр орж ирсэн нэрээ. Амжилт үзэгдсэн. Yeah, that's what you talk Sun about. Sunny balаад байна Coming into play and extreme gaming. Up to this point, they managed to dodge it. They managed to get like some crazy pickoffs left, right, and center, dodge the main fight. But yeah, it's kind of difficult to dodge it forever. And this is 9 pandas. The only thing is like 9 pandas. Okay, you get a pretty good pickoff. Not pickoff team fight. The question is, like, what did they get out of it? Did they get a lot out of the map because of that, or just the win in team fight and some network difference? Yeah. What do you think? For me, it's just the network difference, right? Extreme gaming can still fight back. Well, 5,000 of that is the Alchemist lead, so. Ясаалаг харчуу явж ийтээ. Шүн байгаа. Биш нүрээгүй болтой да. Хүрээгүй юм байна. Найгийг харсан бол таналаа зогсон гэж бол байхгүй байна. He's still going to be strong in like 5 to 6 minutes, but that also means extreme gaming is going to be a lot stronger, which is Дорстон дахиад баригдсан Concoctions-та. Орсон болов шарин. Шиггүй ч юу юм бэ? Клифништэй байгаа юм уу? He was being a real Chad. Like за хоёуланг нь goes back in. Yeah, of course. I love when Үнэ гүгэд жарангуудаа. They've been playing on edge throughout this entire game, right? Like they've been Клифништэй л шиг байна да. 100 200 HP in the laning stage already, both him and JT, and they're not letting go. Сумынгаан effort гэдэг чи юу вэ? Хангалттай л. Yeah, I think that's what you have to be doing, right? Клифниш ч нэг 6-7 мянга лав шүү дээ. I don't know. The Storm is probably one of a kind. Storm and maybe Quap, maybe. Like you need to count every single disable. Like if you see that they're out of them, you're free. Like you can do whatever the hell you want to in the game. And paparazzi. You know what? I've been on a roll with aphorisms today. За саний power shot харагдчихгүй яа. Be bold, be bold. Дээр мөрөө чоноод арцуугаад байгаа Ghost. За дива эвгүйтэй баригдсан. Энэ ялгаа драфчер. Шарт авсан дива өөрийгөө Кэдийн дийж гүүг гарсан бол хойно нарийн шигүүг ураагаад бэлтгэсэн юм байна. Дарс Клифнэр өгсөн хөөгөөд яваад байгаа. За Марсын шаглаад баригдсан. Араас нь зохиод нэлийн өндөр явж исэн. Моттой нэг зоосон байгаа. Аренагаа хийчихгүй юм дөө. Roche literally spawns in front of Kiyotaka. We'll take this. Тэгээ 3 баатар гартын зэрэгцээд Рошамаас амилсан. Absolutely perfect. 12,000 net орт хэлээтэй 9 pandas. Into the Roche pit, take that Roche once again. Where's the Alk? He's chilling, he's pushing, he doesn't even care. The three of them can do it. Meanwhile, the Alk is taking down your tower. That was a pretty costly fight because 9 pandas that was like за хүний хазар нэг join нэрөө shifting in their favor. So I could say 9 pandas actually has a formidable lead. Extreme gaming, if they won that last fight or avoided that last fight, it's gonna look so much better. Paparazzi doesn't get the vortex off and gets rooted up by Kiyotaka. It definitely feels like some of these interactions on the side of extreme gaming, they initiate. They're not getting their spells off like instantly.
instead of 9 pandas. Not sure if this is a ping thing, but it looks like they're sometimes just standing still, you know? Yeah, maybe. Нэг some үзээ байхгүй юу аа? perhaps because Вики shouldn't гоо be the винрэж ping байгаа issue, шүү 'cause дээ. if it Нэг was a арена ping issue, it ихэд would kind of be on both sides, I suppose, right? Yeah, yeah. хүнд болоо хор хохирлог болчихоор матраад It's байгаа. not a online matchup here. Жадла дандаа Solo. идэвхсэн Том зоолохгүй унгацсан байгаа. Өөрөө Storm баригдаад Storm Spirit blown to шаактуудаад pieces. оноод өглөө. And that rupture ain't doing Ghost much for this ч хэрэг Falcons хийцэн right now. үсэ. Taka, JT, gotta Өөрөө get анжаад this Wiki rookie дарцсан into шаактуудаагаа. Stun Ranger. But also at the same time he's like, please don't Storm throw нь me in. бол I'm trying to Ghost-тэй get the hell out of here. шаактууд. JT унахтай унтаж арина зоож өгснээр Dak-ыг өөртөө хамт аваад унлаа. Storm buyback орж ирээд Antares дээр damage үзүүлсэн. Kayatag-ыг байрснаар AC-ний авалтаж угаацсан. Ramses сүрж орж ирээд Diva-ыг цохоод ураашлаа. BKB-ийн дуусч байгаа. 2-3 Ghost-ээр Abyss өгсөн. Focus 2-аар зөхөөд damage хангалттай байсан. За нэгэ өмссөн байсан Ghost-ыг унгааснаар Kayatag Command дүртэл нөхөд. Зөрөөд бол үзнэ л гэж байна. Maelstrom procs flying back and forth from multiple targets and they just get blown up. And Kiyotaka, he did 6,000 damage that fight out of the 15 they dealt as a team. So that's a huge piece. It looked like like a really good buyback coming from Storm. It looked like they will be able to convert the fight and get a couple of kills. But at the same time, like you click on the Wind Ranger, they're focusing her down. She's got cheese. Like you're not killing that hero. Kiyotaka just heals up. Блэд мэл авчихсан. Да, Wind-Ranger шиг. За дахиад шаакад орж ирснээр шингэгүй маань. Like you said, yeah. Гэдэвд ирсэн Гүүкигээ статах гэж хийсэнгүү. Шиггүй ч байцсан юм одоо нэр. Сая нөхцөлд бол Гүүкигийн стана хийсэн дээр харж байлаа. Solo can't help him with the bunker, can't put him at the same. Нандаа ингэ нэлээд зохиолох нэ. Жадчихад таавардлага ойртуулж гад. Унгаач. Perhaps pushing their limits a little bit. Five дандаа энэ чангаш. You get one kill. Сая одоо глиф нэрчээ тэр цаашаа Гүүкитээс илүү хүнээ станч бол арай илүү. Joking, never mind. Дээр л харж байгаа юм. Yeah, overall, yeah, they were doing really well. Шийдвэр гаргал маргал нэлээд жорцлаа харагдана. Шингэгийн даа саяхаас анзаарах. Leading away these two kills because that's literally what it was. Wind Ranger and Undying for a Snapfire. That's usually not a good trade, right? And they didn't have to go for that kill because there's just way too many heroes that are up and alive. Я Tormentor маяг шийдсэн. Tier 2 tower. You're gonna get punished. Папраз өөрийнх нь шаард ороод ирлээ. Бас их хэрэгтэй Tormentor унгаална. Найдынхаа Tormentor-ыг унгаацсан байсан юм уу? Спорт нь шаардаа. JT's also got a sheep stick. Тад автсан байв уу? The more control the better for them. Nine pandas. Портнл шаард Diva юу авчихсан шаард байж таарна. And Lion has a heart lined up? Are you kidding me? Antares. This is classic Antares, right? Yeah. We'll see if you can. Траск шийдэлсэн байна. So far he's setting Line Trust шийдэлсэн гэж хүмүүсийг уулгаад дулж байна да Antares. He's got how many? Натар тоглоод байна уу Antares? 5 already. Yeah, that's a lot. Yeah, 5 already. His finger feels pretty damn good at the moment. Yep. Solid amount of damage. Шиггүй хүн шаардгүй юм биш. Шиггүйтэй геймлдад Storm авсан байна. Марс найраа өндөр левелтэйсэн. He's found Jinkyu more like and 9 pandas they see an opening. Марс нь бууж ирээ X төрсэн. Дэд дахиж стан орсноор ингээдтэй л унгаацсангүй булаад гаргасан. Гаргаагүй байна. Йоо. Кэмээс орс татж байна. Нэг чонны ихэр нь орж ирээд зүгээр. Саваа ажиллаа. За 9 pandas трөвдөхгүй мэн тэ. Энэ янзаараа Riyadh дээр ер нь жинхнээс үдчихээ гэж хэлсэн болоо. За болж байна. Any longer, I think. We $5 шүү дээ. They do still glyph. They want to continue fighting. What do they have? They have snap in 9 seconds. Storm can. 9 pandas эхнийхээ тоглолтыг 2-0-оор There's just way too much control. хэлсэн. Extreme Gaming Tier эсрэг. 3 is open on the mid lane, but not on top. So За шинэгүй болоо Extreme тийч. Gaming will still live to fight one more fight after. Сайнгуул харагдана да. Unless they get picked off here. Yeah, I
a bit of a desperation mode fight right now, and that should clean out the game for Night Pandas. GG's called out 2-0 Pandas, and the rocky road for Extreme Gaming still seems to continue all the way to Riyadh Masters, but this is their first out of the 4. The day's not over for them yet. За 8 бандаас 2-0. Like in the second game, I feel that they were much stronger than in the first one. They had a couple of Uragi straight into vision. За энэ тоглолт бас нэлээд их хаос авсан бол. Shift his strength a little bit. Now the onslaught forward. BZM aiming for Malik, pops the mech. They'd have to strike and push him out as the song of the sirens there with the supernova. Comboing up with his Naga Phoenix. Trying to land it onto Tiger here. The Tiger under the Phoenix stunning the Malik has moved. He'll turn on the Tiger and kill him off. BZM with a second round of onslaught. Dead to Noob Storm. Double kill for him. Omar finally snubbed out in the end. Not too much left in the tank on this Morphling. Can't stick around. DM and Seb on the run now. And snares up the Enchantress. And they should have the magic damage here to follow through on Seb. They know there's no more lockdown, no ramage, no real stuns. And they don't want to dive too far just for a support kill with OG respawning quickly. Tiger, he's back here. Meteor coming in. Naga Siren, she went too deep. Seb has baited her in. And there's the tip. Yeah, using the song for the combo, he can't keep playing this aggressively there. Played as though he still has the song TP out, but it's a cooldown and gets brought down in the end. I was gonna say there was a pretty good fight for them overall. They, you know, lost the Darks here, but they got a kill on the Primal Beast. Pretty happy with how that went for them. Up Region Rune. Storm gets his hand on it. Yeah, he does. Наагаас адилхан манд авсан. Нэмээ 2000 гол нь илүүтэй байгаа. BZM л батарсан аа. За нөгөө Phoenix чинь шууд X авч шít. Энэ нарийн шууд авчт юм. Гаргаал иртэн. Оройд тэгэл. Because they realize that there's no Phoenix egg. They don't have the Darkseer wall and they don't have songs, so just start pushing tower. Шууд үсрээд орж байна нүг. Тап том заваад амжсан. Нэгтэй өөр оноод өглөөд. хамгаалж байхгүй дээрээ урсаад гараа явсан. I don't know what he was doing. He walks up, stands there. He was channeling onslaught. That's what was going on. Сая нэг юм кастлаад байсан юм аа Рубик. Дөрөв авцсан onslaught олгаалцсан байгаа юм байна. Really? Or begin on Send pipe маш чухал шүү. Гол дахиад сейв унаад өгч явж байгаа юм. Самбраг болоод taking up the pace again. Yeah, they've decided. Now's the time to fight. Battling bottom, swinging into mid, looking for these tier ones. Сейв тоглож байгаа юм тий. About a minute now, popping his head back and forth. Yeah, trying to drag waves. It's tough to stay mid. They're trying to go in on Morphling. Сэрэг дээр юурагийн ч лонч гэж байраш байхгүй баг. Sunray a little irritating, but tier 1 tower lift up for now by OG, holding back quest. While this is all happening, Primal Beast has actually got on the tier 2 top lane. Seb with a very forward TP into mid. Хоёр ливний хийл байгаа амаар орж ирээд за бидний гэдээс амаар гарч явахаа мэдсэн учраас сая ордог жорж ирсэн юм байна. 18 рүү дээр. Yeah, they're defending it pretty well considering that they didn't have Primal Beast as well. Primal Beast even showing that he cannot be there. Ардаж Arcane рүүнийг бол Storm дөлөвөр тийм өөр авцсан. Теор амираа гол кастлаад голын тавар. Унагаачлаа юм байна да. Өвчгийн драфт бол ингэ цогцол явах шаардлага. Салныг салвал тэгэхэд Storm-ийн хаал болоод дуусчихаар. He's opting to go for a Manta into Heart build. So going for a very defensive second item Heart here to get some HP in. Also allows him to be a bit more aggressive with the illusions. There's no great Шүү жоохон цахиулдаг болгож байгаа л. Kill the illusions here for the side of OG. Нага ямар амар нөхтэй юм бэ нэг дуртай зэрэг. Саяхан 2000-аар татчихсан байсан. Зонаагүй фармлал байгаа мартыг. Хугацаанд л үүсэж байна. Юурагийн бүр агним авахчгүй тогсон юм байна шүү дээ. Тийм ээ. Агним авахааргүй болсон юм хэлээ. Ямар хасалцсан шүү. Little more hellish. I'm kicking tier 2000 out of that bottom right corner. Meteor Hammer and Pipe halfway to blink. Tide having a very solid game. Yeah, he has that.
that type, and there's the responding Greaves on the side of Darkseer. So both teams have a little bit of 5-man aura items. Only 3 occult bracelets this game, sadly. We had 6 in the last game. Everyone choosing that item as their primary tier 1 choice. Phoenix шиг тайга маяга ихний item Hex руу явбал You better hope that it's a болохоор really good item that you're picking instead, because that's хандан авчаад нэмэд нэг спот нэнчээд арцсан. It's so good. I have difficulty choosing Тэгээд between Brian the нас shovel when I'm playing POS 5. I just love the shovel. Even late game, I just swapping it into my Морфтер ч бас Darkseer байгаа шүү дээ. Морфч хүчтэй илүүшнтэй хатруудын нэг. jump on Seb. Seb 2 level-ийг nature set-тэй дарсан зөвхөлөө damage аваад байна. Got another couple of spells from Omar. Хүлрайц Does take a little bit longer. Амараас орж ирсэн. Хүлрайц алдсан байна шүү дээ. Авцсан байхад амар скейл авахд ч амархан Polarized. On Rubik, this is very good. I mean, you're a level 10 hero casting a level 2 ulti. You're happy just with that, but Pulverize on Rubik is fantastic because of the extra range. It actually repositions the hero that you targeted to be closer to Rubik, so you can yoink people. That's pretty cool. I'm gonna drag them back in. Бас нэг Butterfly бол орчид морчид аваад нэг хүн алах гадаа шаардлага байхгүй юм байна. Нэг баатар нь tight. Falling. Yeah, I think Storm Морфн мат авчин. Тэгэл ер нь хэрэггүй гэж үзэл. Зүрхээ бол араас нь Butterfly явж байгаа бол юм байна л да. Тэгээд даагэр хэрэг байна уу? Надаа таадад бол илүү агним нэлгүй санагдаад байна. They were just like 5 seconds too late to execute this. Oh, like ships in the night. Даагэртэйсэн ч гэсэн тиймч. Ядаж Storm дээр нэг үзье гэж байгаа юм байна. Gotta use your gush and your Тэгээд Рушан дээр контест явж taking Roche fast, and of course Morphling has more Storm тэндихээр явахгүй юм байна л да. Рочог нь бас мэдчихсэн. They definitely have За наагаар сонг дарч болно. Удаацсан байгаа сонгоо дараа орсон. За Том бинэхлээ устгах хэрэгтэй. Шууд өндгөлчихж байгаа юм байна. 3 баатар станд орно. Зөрүүд pipe тарна. Гайгүй өөрөө гайгүй байж болох талтай. За Юрагийн тийчээ. Аг болоод хувирсан байгаа. Малик дээр тоор орж ирсэн. Малик тороод спел дээр рэвэж орж ирсэн. Малик оноод гисэн. Бүрүсрэг тав. Цаа нөгөө битмэн унаад гисэн шүү дээ. Бас то багийнхаа хоёр дахь л дэмж дийлэр шүү дээ. Яач батаа харагдаад нэг заяа маанаг болсон байгаа нүү. Чи маагаар өсөрсөн нэрсээ бис аюулгаараа авчлаа. Дүүрэн танаа авчихсан. Аюулгүй байна л да. Шард орж ирсэн. Нэгний болцсон байгаа. Омарио Pulverize-сэн. За шахаад авчихсан байсан Юраг яаран. Аюулгүйгаараа авчлаа. За одоо ч Нага эндээс өөрөө даймаж үзүүлэн чиж баг. Маанаг болсон нүүд дээр газ орж ирсэн стовдод. Амжилттай болж өвтөд байна. Өвжи. Ундачгүй. Бид юу ч хийхгүй байхад юм болоод байгаа гэхээр Бизийн тоглоод ирвэл өөр дайчгүй болохоор арж шүү гэж. Яг рот амар азгүй бааш талтай л да. Яг Сонго унтраагаа суперновогыг стандын оруулах гэсэн чи өөрөө станд болоод их зөрчсөн. Бааштуулаад. Low. За энэ Pulverize ингэж хэрглэж байгаа дахиад Rubik-т алдах үедээ. Тэрэн өөрөө баг Rubik-тээс авуулаад унж байгаа юм да. Юу ч хийхгүй. Storm Rubik хоёрт унжиж байгаа гэсэн. Song into Supernova, they just outlast it. They can keep these fights going for as long as possible. Like BZM dying, causing chaos in the back lines. It's not a massive deal if they can keep that Morphling alive and fighting. BZM with that BKB and the Blink Dagger now. That's all he needs. Orchid soon on Enchantress, right? Ямар ч Blink Dagger-тэй болоод авсан. Completed the entire thing, so they have some silence to За Seb бас Orchid дээр одоо л Storm дээр бас хөөрхөн контролтой болчихжээ.
Багаараа нийлээд явахад бол 80-ийн гарах дамажийг та хэдэн бооруулчихна. Ягсад дамажийн ч гэсэн та хэдийн pipe бооруулж очиос өвчий тоглолтын хэмнэл бол дэжгүй шүү. Айлынхаа терметрийг бас унгаачих юм байна. За тайгын маш хэрэгтэй шаар. Felt pretty good with Nagasar and farming the entire game. They were about 4k ahead not a couple of minutes ago. Now it's all dead even. They got lucky as well. They had a 50-50 for getting a shard that you actually care about. So either you get little friends, which is, well, not great. You get one more enchant creep, but little friends are not... They're not useful. Чага дээр хамгаалж буулгаж чадамжсан гол нь смогцсон. За BTM бас инвесторуудтэй дээдлийн Jungle-ыг самраа авчиг гэж байна. Storm-ыг бол харж байгаа. За тэнч Маликийг унаагаар болсон. Урсаад орсон. Шаардаараа DM стандарт бархан гээл. Энэ BTM Pulverize ихтэй болгоомжтой юмар юм уу? Тэгэхээр угаасаа авахд амарх эсгэлтэй. Дээр Зэвтэр үзээ явсан амгаалгаа бууж ирсэн. За сонг дараа TA 2000. Тэршомна. Айлгуугаараа явсан. Тэгтээ наалахгүй байгаад байна шүү дээ. Нүүб бол хангалттай өндөр маанатай. BTM дээр үзээ явж байна. Амар өндөр даймаж үзүүлдэг юм. Phoenix ороод ирсэн дээр BCM-ийн BKB болсон байгаа. Гlimmer Cape. Амиг наорж байгаа. Орж ирээд зоонстад маш гоё стан хийсэн. Дааж өөрөө унж байгаа юм байна. Storm хагсахгүй гадсан явцсан гэж бодчихгүй яа тий. Тэглээ. Phoenix бол Storm байгааг мэдсэн бол арайч спортер амиа сайдлыг орхгүй байлтай. За Hex гараад ирсэн. За саяны ихтэй акшнууд бол өвчигийн талд ашигтайгаар өрнөсөн бол тээ. Бортын зэрэг бол тэнцээд ирсэн байна. Я баатралаа гарсан да. Одоо л явуулна. Эвгүүдүүлэхээс тал одоо л эвгүүдүүлсэн да. Yeah, we've seen the previous fight just ignore the Naga, kill everybody else. Naga damage үзүүлэхийн тулд та хэд унах хэрэгтэй та. ID унаа гэж. Maybe take down the egg. Probably going to see the same game plan there. Тэнк зөвхөн л харагч. Хөөдөрөө зорж ирснээр save дахин нэг удаа унаад ирж байгаа юм байна. Плейтэй Naga бол. Illusion зогчоод байна. За өнөө Hex нь гараад ирсэн. Kaori. 27 минут position даваас Hex. Эхний пэсэс нэг л зөвлөж шүү. Liquid Liquid ч тавьсан. Liquid дээрээс 50-д хэрэггүй шүү дээ. 50 чи юм ааж авахгүй. 18 оц гарсан шүү дээ. 22-0 гэхэд хүртэл юу байдаг вэ? 1.1 Энэ Liquid ч хамгийн сүүлийнхэн тоглолтоос мэс хамгаалж болоогүй юм уу? Тоглож байсан болохоор тэгээд анзаарч юм аа. Тоглож байсан бол. Одоо чи бүр амар удаан паустай. Тэгээд гейм дундаас мангар удаан паустай. Амбэс шүү да. Тэгээд яачлаа шүү. Нэг зөрчлөө шүү тандаа 18 оцсон. Entity-гээ шатсаал уг 30 хэд оц гаргасан. Байсан тий. Entity ч бүр аим шигтэй лоцтой байсан л та. 3 хэд л шүү. Тэ юу ч Liquid ч 1.3 тахилстай уусаа. Тэр харахгүй л дээ. За энэ гэм яах гээд байна. Гүйсэн зүгээр. Ээжс дууссан. Доогор хаалгаар ороод. Доо jungle нэг самарчаад. Заван жихэн наагатай таарах магадлал өндөр энэ да. Яг зэрэг явчих юм да. Өөрөө сэлэр гэж явахаар болжээ. Анзаарсан бол дээ. So is Kaori. OG just grouping up, making sure there's no easy access here for Quest to move out across the map. Аднаар өөрөө Hex гаргах юм байна. Жаныг смок. Зайг үнд ихний дарга тай таарч юм бол жоохон хийцүү. Драги тааруулаад нэг green break breaklээд
Hex ороод ирчихэд бол. Шууд ургаач боломжтой. Эрогийн Hex-ийг бол удалаагүй явж байгаа болоо. He's already way formed down. And meanwhile, OG are just God damn you, Seb. I'm sorry. OG, yeah. Seb, they're just chilling. They're not really rushing here in this game. Seb has farmed up a Dragonlance with his Orchid and now upgrades to get the Hurricane Pike as well. And Storm shield rune activate even taking out the Tormentor. хийсэн ер нь бол унна гэж бол байхгүй юм байна. Primal Beast. 2000 швидтэй Storm 3000. 1000 shield нэмээд дахиад авчихна. Оо 3000 швид юм Heading шүү. to late game in this one. 1200 shield. Тэгээд бүгд эзэлнэ ганц. Илүү өгөөд нь хайргүй хоёр нь олчлоо шүү дээ. Тэглээ 800-аад дрифтрүүлэх юм болоо гэсэн. Riyadh юм байна. $5 сая дэвсэн. Дөрөвдөө 5 сая. Нэсээр нэгт үзэж чад. Go through BKB, so even if Storm was to go for that, would be a good solve. I don't know. I think I favor Radiant, but there's going to be a power spike that they'll play around instead. Is more likely. Probably just gonna get the Satanic on Morphling, and that's gonna be when he fights. He's not too far away from it right now. It's a pretty big departure Oh, from TTGS шавсан Winter ороод into this one where they probably feel comfortable heading there. Yeah, they're also Gabi. they're close 400 gold away from Aghanim Scepter now and Primal Beast. So getting this Aghanims will be very useful for them. Getting way more AoE damage against the Naga. You can actually bring down the illusions. And like, just look at bottom lane. Morphling is struggling to kill off illusions on his own. Needs Tide's help there. Yeah, they're tough to kill. Naga was queuing up an Orchid. Oh, mid. За дахиад сет дээр үзээ. Брэклсэн. He's still pretty tanky, but with that punch. Маалик бас шанаадаг болчихжээ. Агнитэ дарсэр юм байна. Normal punch is not to be Артем өдрөөр гарах гэж гэллийн урдаар гарч байгаа маа гэдэг. Баттай дүнгээ сайхан гарч байгаа гэсэн. Нэмээд сэлдэр байж. Сэлдэр хүнтэй айтсан шүү дээ. 6000. Normal punch also has true strike. 5600. 3250 500 шүү. Мянгаас тоондоо сайн л та. Arriving in on top of this primal beast and he disappears pretty quickly. Анда хоол юм уу? And this is all around Follow tower дүрнэл. as well, but Quest not bothered with that. They're looking at the enemy base, thinking, hey, 5 seconds, that's quite a window for us to go high ground and start chipping away at tier 3s. Yeah, definitely. Гэж байгаа махаа гаргаа та. Stuck in base here. And she's respond and help with the defense a little bit, but TA 2000 just hitting high ground. Чавас. Битсэн олигтой тоглохгүй шүү. Ранк 2 болцсон. Orchid out as well. Олигтой тоглох юм болоо гэж бодсон. Pretty happy with this. And at the same time, Storm chipping away at the mid tier 3. Ранк 2 болцсон бас хөөрцөн байлээ. Паблик дээр нь хэрэлдээ л ас. Өөрөө очиж балан юм шиг хоёр өгчээд багийнхныгаа Оо та нар юм штэ. Поднод action bots гэж хэлжээ. Би тэгэхээр юу гэж мөчөөгөө. Өөрөө дагараа бацаанаа л. Yeah, I mean, Rubik's got attribute shift, the best position they could ever be in. What a spell. За дахиад smoke quest-ийн зүгээс OG-с бэлэн байгаа 3 баатны smoke-тэй. Машин гарцсан байгаа Carry Mary нь Getting Sunstrike over again. Hello, Seb. Сэй бонод вайг таргетсэн шүү дээ. Сэй дандаа ихний таргет болж онцоод байна. Sharpness-таа стart тэгээд ороод ирсэн. BKB дараа пүүлүүрээ өндөг задлсан байгаа. Юрагийн ерөөс тогч чадсангүй. Урсаад өөр тийшээ гараа явцсан. Гэтэ Маликийг унгасан. Малик өөрөө унаад өгсөн. Тэгээс бицмиг олгаас ирээд орж ирсэн. Easy. За нэмээд X ороод ирсэн. Юрагийн тотлоо шахацсан ч гэсэн. Нэмэр зэссэнгүү дээ. Дэж яах нэр гацсан юм биш. Тийш 5-1 хоо. Тийш одоо оруулах юм Рубик өргөө тавьж байна. Хүнийх нь нөгөө он стат юм шүү. Хайртай тэгдэж штэ. Бүр тийм аазгүй юу. Арил тэр их та. Гүтээ тэр тэр гейтний хажууханд праймал унаас тээ. Тэг гейтний шатнаас дээшээ гарч ирсэн штэ.
тийм юм. Эсвэл Rubik шийдэж болж байна. Rubik шийдвэл vacuum дэн vortex ч одоо нөхрүү одоо хийчихэр скил зөндөө энэ да. Хүнийх нь скил өртлээ. Зэн доочих юм болов гэсэн жигийнхэн. Тэр яг Liquid драфтыг харж шаасвал драфт нугаас барахааргүй л харагдадсан тий. Гэм нэг үү? Гэм нэг харуулаад Storm-ын зүгээр Invoker-ыг хараад зүгээр баг шууд үтэнэл яолоо шахаад гэмс. Баруун Storm-оор одоо ч Invoker авсан тань л да. Гэтэл Liquid-ийн pick бол энэ дээр бол шалгав. Шунаад яах вэ гэж бодоод шаацсан юм л. Шунчдаг гэж. Шунаад яах вэ гэж бодсон бол тэр тоглолтыг эргэлцсэн бол хасах байсан юм шиг. Шунаад тэгэл 30 оцоо гаргаад цомч авах. Занамид Storm-наас яг завсан байна. Еврагийн тоглоход үнэхээр тохгүй болж ирж байгаа. 2x эсрэг мартагаад. Дээрээс нь 5-1-ийн дай хийцнээ дөнгөж дараахаа уулзахаар. Ravage байсраа юм байна. Амар Ravage төрүүлээд гарцсан. Тайдэр Ravage-аас төрүүлээд гарна. Тайдтаа сэлвэрээр жовцсон. Морпто одоо скад явж байгаа юм байна. За энэ дээр шууд комбо явж олондоо шууд Ravage хийгээд Тайдэн зөрөөд ороод ирлээ. Комбо заатсан. Ravage орсон. Өндөг басны заатсан. Морпин зүгээр. Easy kill. Абайго амар шаачлаа шүү дээ. Өөсө кастгүй хийхээр бүр арай л аюултай скил болчихно л та тий. За одоо тайд дээр нь чөөөр ягцлах гад идэв. Рубик хийхээр бүр чал өр скилтэй. Оо одоо бүр 5-0-ийн да. Одоо ингээд тасралтгүй 10 хүүхдгээр чи одоо тэгээ айтомны зөрөө нэтвор маа хэзлэл мэсэл бүр шал өөр болчихно. Даа. Liquid-ийн одоо бүр амар л нэг өөрсдийнхөө нэг стомплдог. Драфтал хийсэн харагдаад байх юм да. Жиж. Зя гигийг зарснаар. Критикээр орох уу? За бас л илүү баг нь 2-0 ч байгаа байна. Secret бас цөм шааж штт. Secret ч одоо бүх тоглолтын дээр л байдгаад байна л да. Secret чинь түрүү яалаа 2 бас очсон штэ бискостик. Очсон. Secret 2-0 ч. За явгана. Амар тэнэг нөгөөс тээ. Би ингэж яолоодох амар тэнэг яолоодсан байхгүй юу? Би Entity-г нэг гейм аавна гэдэг холболт хийсэн заяа. За. Тэгээд тэр холболтон дээр нэмээд баах яолоо юм оруулсан чинь шаалгацсан. Extreme-ийг би 2-0 мөлгөө яолоо юм шаатсан. Extreme худлаа л да. Тэсэм 2-0 зсэн мэт. Тэсэм ч угаасаа Exec-ийг бол нэг гейм авах нь бол хамгийн батал байсан л та. Оо энэ Lishak агуун амар байгаад байсан. Lishak-ийн нэг унгаацсан юм байна. Storm Invoker. Оо энэ гэдэг ингээд энэ багууд ингээд гоё ингээд stack farmлж болоод идэв тий санаа. Ямар ч pressure واخгүй. Монголд нэг ингээд stack хийгээ farmлах юм. Манай stack-ийг аваад талаас орж ирээл алаа зүгээр stack аваал. Манайхан хамгаалж дийлэхгүй. Байлдах ч болох. Бааларч өгөн тий. Ганцаар үлдсэн байсан. Аян. Ааз дээр хүртэл тэгдэг тий. Яг нэг stack хийнгөө тэрийг орж ирээ шаач. Storm Invoker узрал та. Аягийн counter ч мөн л дөө. Winter Wyvern. Аятай драфтс бол маш гоё байдаг. Gabi offline илүү нэрээ. Reload-од буугаад ирэхтэн шууд Winter Curse ороод ирчин нөгөөх нь ёо. Тоглоод байна штэ тэдий чинь. Бүр илүү баг юм шиг тоглоод байна. Томь юу юм. Драйв carry-га хаяад явцсан анзаараа доор ганцаар үлдсэн байсан. Дикийг нь орсон. Манай C-ийнх нар цус сэлбэт байна. Эднийх ч бас хөөх юм байна гэдэг аав шүү. Team Secret-ийг харцсан. Энэ Филиппинч нэлээ явах шинжтэй л харагдаад. Дахиад нэлээ тоглолшод явахаар л. Exec-ээр яагаад байна? Олноо TSM-ийг хүртэл барахгүй байна. Exec-ч тэгэл манай Exec-ч тэгшээ.
Моо тэсэм чин одоо Рүүний Dream League-ээр бол өөр баг гэдгийг харуулсан мэт. Storm руу манаагүй буугаад ирсэн. Winter Curse бас Winter-ийг бас гоё пик штэ. За Gabi-гийн Winter Curse орж ирсэн. Zaigon гагаад. Тий, Sages-ийг. Бас бозар тэ нэрэ. За Нэшагийн rotation орж ирсэн нэрээ. Энэ дайны үрдүн. Liquid-ийн тал. Чатсан Микигийн дабл гээд. Carry deck Kamika шаацсан. Тэгвэл Энэ бол гэхдээ юу руу оруулах орохоор л юм хинт дээр. Liquid нөгөө Stomp явах гал 3 талтай илүү баатар дал авсан юм байна. За ойрд орж ирэхгүй байгаа Таскиг спорт дээр орлоод ирсэн. Box гэж ч ганц гарын яран нэстэй. Тийм шүү дээ. Box чинь нэг битүү таск тэгээ өөр ч юу тарлаа. Нилээ нэг дөрөв. Би Liquid-ийн 3.5 руу орж исэн. Локлол юм дэм болол 1.1-оор атсан. Юу андаш интид дээр шаалдаа. Интид руу арай орол болох юм шиг одоо. Одоо үнэхээр боломжтой л гарч байна. Би Liquid руу нэг орсон байгаа. Арай нэмээд 3 оц дээр нь багсангууд нь хамгаалъя гэж бодож орж исэн чи арай. Мэдээсээ дуудсан. Одоо ингээд хамгаална чи эхлээд аль руу орсон? Liquid руу орсон юм. Тий. Тэгэхээр нөгөө тал руу орж хамгаалах юм шүү. Сая 3 оц дээр нь ороод тэгсэн бол хамгаалж байгаа. Надад одоо бол 20 морь хүртэл Liquid-ийн мөр ямар ч асуудалгүй аимшигт илүүлэх юм шиг харагдаж байна. Гэхдээ гол нь амар гол нь контрод шүү дээ. Аюугийн контрдод Research-ын контрдод Winter. Аюу дээр нэг Golofch-аас контр шүү дээ. Үнэхээр байлдаж чадахгүй байна гэж үзэх юм бол Reload арахт нь зөрөөд Golod арч болно. Яг нөгөө удаан кулдаун гэдэг л асуудал байна. Тэгээ нэг stamp явах болохоор гайхалтай гэж бодсон л доо. Атос тэнгүүтээ биш плей давж тоглох юм уу те? Бас амар гардаг шүү дээ эндээс ч. Агны метр гарчгаар DK-ийг бол хангалттай зөгчнө. 12 минут ирвэн. Угасаал ингээд докторыг авчиад байгаа юм уу тий? Тийм байна. Медас аваад докторыг авчтай байна. Дөрөв бас яг юм билээс. Өмнөх гам яг ингэсэн байсан. Хэн дээр ахаад ингэж. And then we saw in like the grand Tommy. finals like yours into the blood zone. So do we like that niche is gone back to the blood zone before kind of this recent popular I think you're really just trying to survive everything that Entity are trying to throw at you to begin the fight with, right? If the fight Юу лавна гэнэ глобалтай. Доктортай. Like all these things, multiple soul assumptions, right? Юу л авшилтсан юм байна. So anything that's just going to enable Юу л авшилсан бол маш их юм байна. is going to be a big bonus for you. Том юу л авч кроногоос гараа авчиж болж байна. DK-гийн даагэр дээр л божигнуулах хэрэгтэй юм шүү дээ. Liquid үнэхээр савил юм. Тэгээ DK-гийн даагэр гараад шагалт авчих. Өөсө Gabi өөсө офлайн тоглосон дээр юм билий. Carry мэрэ тоглож. Өөрөөрөө шааж шишгэлтэй. This winter Wyvern can be a super slow hero, so the fact that Нэг л найдаж болохоор carry биш шүү гав. Найдлага гоо дээрээс нь чок шүү. Тэр нөр зөв офлайн дээр яддаг та. Doesn't provide too much
Атлантид тэр сайн шат юм л л дээ. Яа нүр нэрээ бүр LFT looking for team 3 болгоцсон байсан юм байна шүү дээ. Одоо солигчиж. Дөрөвчийн тоглолтод TT NTT-ч байхгүйсэн. Gabi гингүүтэй looking for team 3 байсан. Нэг хожингуудаа за чаа баг талбай усаар авлаа. Оо критик авчихлаа. За чамаа талбай усаар авлаа. Яг чамаа энэ тоглолтын дээр зөв харж үзээ. Ирвэ очихгүй бол уцаа зайлраа гэж. You are good to go. You'd love pipe to be completed on Zai at the same timing. Яа, эсрүүн байгаагүй бол нэш аюулгүй мэдгэрсэн. За миггээд аагертэй. Сайленсер голбо сайленс. Зин төрүүлээд унгаач гэж байна. За амтаж амжаад унгаацсан. Кроно 3 баатар дээр. Йоо, метеор амир. Ласт тооных нь амар тайминг дээр шаачлаа шүү дээ. Тий. Даймаж хангалттай үржин зав шоорчих юм бол метр курс орж ирнэ. За дээр өөр дээр нь орж ирсэн. Хоёр шуугаа суулгаад арай амжсан юм байна. За. Бас гоё тоглож гинөө. Заяны тоглолт. Метрийг хараад шууд хоёр шуугаа суулгаж байна. Ваацсан дунд цэрхнүү. Йоо, сэрсэн. Гараа явсан. Гтоми дахиад онстав чаржилж байгаа. Викэ дээр голба сайз орж ирсэн. Викэ станд чадлаггүй унаад өглөө. Загнаас унсан баатрууд амилж бууж ирээд. Фишмэн бууж ирсэн дээр ликвид. Таван баатар тавуулан надлаа. Хамгийн дөрвөлд унсан. Нийшээ бол амилсан. Араудлнаа эсэргүүцлийн коэффициент айгу өндөр байгаад байна. Global Silence, Winter Curse. Friendly skill-үүд хүртэл. Гай болж байна шүү. Өдрийн горог үзээд авцсан юм байна Storm. Дорт нэг дээр. За одоо өстө зогсож болохгүй дээ л гээд. Одоо л скиллгүй кулдаун дээр нь өстө өөрчлөлтөө дайраад байх хэрэгтэй. Томик боцорлуулах чаа. Хариу жоохон дутаал. Да. You're much more oriented on that initial pickoff to allow your visage and your Leshrac to be the ones doing the damage, right? Хэрэг дратнаас зөрлөлтөд байна. DK нь одоо харамлаа зогсчихоор юм их хэцүү. Мики одоо өөргөө золиослол гүйлтгэх хэрэгтэй байна. Интриг л унгаач болчихно да. Глобал байхгүй. Хараад байгаа. Winter Curse гэдэг бас харьцан ордон гардаг скил байна л да. Айх аюул гэвэл Winter л байна. Шагналдаж орохдоо Winter Curse дээр л савуулчихгүй бол. Yeah, the smokes that they're using right now are exactly the way that I would use situation, right? Like they've just used a smoke to be able to A, get away, and B, Fishman even places down a super deep observer ward to try and catch out. За reload дарахт нь шууд голов дараад контрлцсан зай ганцаарцсан. Хүмүүс нь бууж ирнэ гэж бодсон байж байсан. Микэ бас хаандаа дээр тарах юм биш дууг нөө. Танокр харин зөрөөд унгааж гарч байна. Хүнээ кроноцсон. Ингэж кроно юу вэ? Хоёр хүнээ кроноцсон. Winter мэд орж ирсэн байгаа. За Ниша дээр дэмэж юу дээ? Амьдэрч байгаа байна Ниша. Томик зөрүүлээ унгаачих хэрэгтэй. Энэс хөөрхөн мөнгө өгнө штэ. Ойр дунааг овраа юмс. Йоо, ургаа явахгүй дээ. Time dilation ваатсан. Gabi одоо унгамаар байна. Оо, Gabi ч тоглогч юм шүү. Gabi юу? Атласаа хийсэн байсан. Алгадаач юм шиг байна. Очоос далдаг. Далдгын шүү дээ. Нэг бичлэгдээ дандаа Gabi нэг Аз нөгөө нэг Prod player-ыг Азтай ингэж тэгж ингээл нэг бичлэгүүд явдсан шүү дээ. Нэг далдаг стал яваад байна. Тэгэл ингээ харангууд Gabi стал. Gabi ч өстө Дэлганы эсрэг өстө хожиж үзээгүй харин та. Уунаа илүү багт байгаад байдаг. Анх нөгөө Marvel-тай ордог
Наач ер нь Лилган гэдэг байхгүй Монголын өдөөс юм шүү. Тийм үү? Сүүл Fnatic тогтоо хүртэл топ шалгаж байсан тийм. Тэгсэн мөлөө. Бүр Paradox баг. Тийм шүү дээ. Тэгээ миний битнийг нэг зөрүүлсэн шүү дээ. Одоо харин санаачтай гэрээ. Гартаа авах гэдэг нь үү яасан. Nice one дээр бокс удааширж байгаа. Наач Fnatic байсан шүү дээ. Тэр нөгөө 2-0 төлдөг. Тийм ямар ч сан баг сэлгэж ороод T1 хүртэл орлоо юу лээ. Yes, Stormstar дараалал өгсөн. Анх нөгөө нэг TNC тарсан шүү дээ. Тэгэхээр T1 ч нөгөө нэг слайдер тулгуурч багаа усгсан шүү дээ. Гэхдээ T1 гэж солиорч юм. А биш T1-д байгаагүй лөө. Талоонд байсан шүү дээ наач. Ямар ч 2 3 багт сэлгэж ороод бараагүй санаг. T1 гэж солиорч. Талоонд ч нөгөө багаа усгаад слайдер. Тэгээд наад хим миний P80 хим миний ч авч ирсэн шүү дээ. Gabi. Тэгээ наад чинь арай чинь нэг юм шааж гарч ирснээ. Division 2-оос дээшээ гарч чаддгүй. Тэгээ 23-ыг авдсан шүү дээ. Дэлгантэй нөө Division 1-т ороод ихэнх багт нь госуулаад тийм сэтэ таарсан чинь. Gabi госаачээр байгаа тий. Ачаар өдөг дээр нь госаа хийсэн шүү дээ. Тэгснээ наад чинь тэгсэн шүү дээ нөгөө нэг Fnatic чинь Raven-га T1 руу оруулаад тэгээд Gabi гэнээд тий. Gabi өөрөө орсон. Gabi шууд юунд орсон шүү дээ. Fnatic-д орсон. Дахиж таараа дахиад бараагүй. Gabi ч өөр цол авцсан байсан шүү дээ. Division 2-оо 2 лөө хөтлөгчгээд ямар ч жогийг Division 2 лөө оруулахар чадвартай гэх. Нааш тэ ямар алуулсан шүү дээ тэр нэг бүр Paradox-д тоглох. 2-0 төлсөн шүү дээ. Тийм, Purple Paradox яг тэр үед айгүй гоё тоглож байсан. Яг салчтай шүү дээ. Neon руу тоглогч нар яваад. Өө амар болчихсон шүү дээ. Тоглолт нь гоё болцсон гэж харагдсан. За Rush ихний Rush-аг Liquid-ийн зүгээс онгаагаад. Boxy зайлынхаа wisdom бол гарах гэж яваад өөрөө эйгүү байдалд орсон доо. Онжоо манай Boxy. Wisdom-ыг нь авч дарж амжаагүй юу те? Авсангүй. За Snowball хэрэглээд дуун дантцул Достод бариад авцсан Gabi Sloan дээр Attackers хийх юм болов торнадо орж ирсэн байгаа. Тэнчс Replicate хийгээгүй. Эйстэй очсоос яахгүй байна. Ниша. Амар хийлж байна. Амар хийлж байна. Наач өө бүр Vampire Wanks юу пикап авсан юм бэ? Пикап дарцсан. За Ваацны Өө цаашаа гүүг орцсон. Ваацсан бас пикаптэй. Болоод байрал орчжээ Ваацны. Типи авд хийж байгаа. Бадрус панцас ахуусаар типи зогсоод тэндээ унаад өгсөн. За нэшагаач унгааж чадаагүй. Яг strong time гэж энийг хэлээд байгаа юм л та. Сая орыг пул руу айзаа шууд зогсоох хэрэгтэй байсан юм болов уу? Тэнд өөрөө амин нөхөдөгчлөө шүү дээ Катоми. Ооч. Яныг дэрчиг авсан байна. 3 метр орж ирээд. Винтер унгаач хөө ганц удаа. Болоор зогсоогоод. Аха, энэ чинь шүү дээ. Хэд оц дорцсон. Харин би 3 дээр 2-од орох 2-од тоглолцсон. Эхлээс өмнө пикийн дарчаа нэг л орсон. За шууд high ground өгсөд хаалга тогшилт явъя гэж байна. Void BKB cooldownтай байх хэрэгтэй. Chrono байгаа. Агтаа самаагүй саа гэж болохооргүй санагдчихэв Liquid-ийн зүгээс. Батронцсан байгаа учраас саах хостой гэхдээ одоо саах хостой юм шүү. Яг Bloodstone гарцсан. Тэгэнгүүтээ Chrono бол Chrono хийгээгүй штэ. Chrono-гоос байх хэрэгтэй л болов. Тэгээ милигээ аваад чадчихвал өстой болж байна. Яг чадах хэрэгтэй байна болно. Ямар ч маанаагүй болсон байгаа нэшаа. Гараа авсан. Ой, луу дараад эргээ харах юм уу? Гэхдээ одоо файтных нь юу дуусгах шааш. Гүү гарах. Гарсан. Шүү шаа. Газ тоосож баахгүй эвгүй. Харин entity сая яага байлцсан гэдэг нь сонирм байна.
Муу Натасаар Майкигийн луу дардгал сонирн байлаа. Яг луугаад арай фармчдаг юм билээ л угаасаа. Carry дэг болохоор. Okay, net worth lead. Built up for Liquid. They still got 2 minutes left of the ages to work with as well. And look to try and split up the map. 3 heroes top, 2 heroes bottom. Got a pretty good lane ward that's going to start out Storm. They'll see the rest of Storm BKB-г гаргахаарсан. the map as well. So a lot of information for them to work with. They're just giving up this top. Танго шигтэл. It makes a lot of sense to be able to defend it when there's only a minute and a half left. You feel a lot more confident when they're in this big choke point going up. Яа одоо ерөөсөө Going up onto the high ground. амар балархгүй бахлаар урсгалаар штэ. For yourself, and I believe Storm has got it. He's got the BKB coming out to him now. Are they going to be able to? Трэнэ төрүүлж авах юм аа. Агнема авахгүй юм уу те? Найс тэ тийж мэрж байгаа юм бол юу ч байхгүй бах те. Ер нь ингээд яг бүр ингээд том тоглож болохоор ер нь тилт болчтой биш үү хүмүүс. Оо чи одоо сэтгэлзэж ажиллаж байгаа сте хүн болгон дээр шахаа. Тандра мандра дээр чинь. Таандрагийнхан бол өстой нохоо хашиг хооронд хэрэлтэй өвчтэй юм бил. Эцээш найзууд байгаа юм шиг л хэрэлтэй юм бил. Амар л иртэй. Берлин мажор дээр сая Берлин мажорын дээр Тандрагийн кино гарсан байгаа. Тэр 33 бол харгал. Яг ойлгосон юм шиг л. Ятаа. Чи яагаад юу яасан? Шууд пүүлрээд Godba Silence VKB дарсан. Нэг damage аваагүй. Ватсны Кронон байсаар байгаа. VKB-ийн дууссан Дагар амжихгүй байна. Крона 2 адар дээр орсон. Заа үзүүр дээр ордорсон байгаа. VK-ийн унаад гисэн. Энд чинь хамаагүй relegate хийх айгүй хэцүү юм байл да. Иймэрхүү тайм боллоо. Өдөр байгаа учраас боод ирэхт нь өөрийг нь шат curse чад унгаач нааяг нь за ээж дуусч байгаа юм байна шаа. Тэтгэн зүгээс спортороо 2 кор олоод авцсан. This is why it's яг энэ байдлаар удах юм болж илтгэл харагдаж байна та. Ойдэрч гаргалгаа алгаа бас. Even though this is a 3,000 deficit and you got that melee barracks mid lane, you've got to say Entity are in a very comfortable position with Liquid kind of having a lineup that I'd say needs to be much further ahead than what they are. Yeah, I mean, Яа тэгвэл одоо ааж явах байж байгаа дараагийн Рошана яаж яж байгаа авчих хэрэгтэй юм байна та. Тэгээ дараагийн Рошана аваад Рошоос Хексэд гарах хэрэгтэй өөрсдөөс. Эгний мод тэгэлгүй байх тий. Октрен дарцсан. Октрен яаж ч цагныхаа дараа л авбал гоё л хэл та. Тэгэл мантаг нэмтэ тэгэл бүр тааврын мэрсээр л авчт юм байл шүү дээ. Мантаны гарууд энэ тил нилээн л та угаасаа тий. Трейдер л амар өчтэй л харагч. Бохи дээрээ. which is what they need to do. I mean, I'm just looking at Storm. Interested to see how this interaction works. I haven't actually seen it in practice. Like getting the Aghanim shard so that you've got the EMP. Октрен наснаа тандаа. So he's going to be able to ignore that EMP pull, but Мэн тэрнийх нэг ингэж авч. is he going to be Switch яах вэ? alone getting sucked in by that EMP when Niche is trying to Switch knocker player юм байна. that havoc? It'll be interesting to see. Би бүр энэок тоглож чадах байлцээ гар ураа ажиллахгүй л. Тоглохгүй байл гэж шүү дээ. Бэлтгэл хийхгүй бол. Чи яа тоглохгүй нэрээ. Гант болсон. Дата тоглох байсан шүү дээ. Саранка уурчихгүй маа. Дата тоглох байл. Карьер дууссан шүү дээ. За дараагийн нан дээр юу Рошан дээр л угаасаа байл ш таарах гэдэг юм тий. Яг одоо нэг байлгаад бол гээд байгаа да. Тэрэн дээр нэгсээ тэрний дараагаас л юм жоохон хэцүү болж байна. Энэ тэд дээр орчих юм шаадаа бай. Хамгаалал төлөрд байгаа юм бэ. Одоо ликвид байна. Тэгээ яг тэрний дараагаас л энэ тэд. Үгүй одоо харин шууд оц өндөр байгаа дэр энэ тэд дээр шаах хэрэгтэй юм шүү.
Юу одоо байлтал ликвид дийлэхээр нь штэ. На Оцсон бүр их болно. Рашаны Тэгэхээр 8 шай минут. гэж байна. Тэгэхээр шай биш анта угаасаа яг тэр дан дээр бүр амар үзээгүй зоодчих юм бол ликвид энэ чигтэй хожиж чинь энэ дээр. Жих макс таймингаар гаргах нэр Раша. Longest you could get 3 minutes here for Liquid, so and it seems like this move they were expecting someone to go back to top for NT to deal with the wave. Not to be. Ол Ватснаас нэлээд хамаарах гэдэг энэ даа. Кроногийн байрлал. Ингээд энтидийн шаардлаганд хор ингээд яг байж хахад яг бүх хүн ингээд амьд байх хэрэгтэй байна. Тэр нь жоохон хэцүү. Наата унаач бол тэгэл яанаас штэ. За байг унтсан, Wither байг унтсан. Бас маш чухал харагдаад байна нэг. Winter Curse-ын таргааж байгаа скелүүд нэг байсан. Энийг сонин зөрсөн гэх юм бол яг луу дуусчих байгаа юм байна. Тийм бай. Тэос өнөөхөр нь BKB-гээ дарчлаа штэ. Тэглээ дээрэс нь голов дарчлаа. Одоо ингээд нэг минутаар роош маш гэжсэн бол ингээд бүр. Тий, ашигтай л байгаа. Ог нь байрлалаа эзэлсэн. Доошоо яваад очсон юм байна. Бүгсаа тэгжил бодож байгаа л тий 1 минут тавцаа багцаалдаа. Яаж 3 минут гэдгийг мэдгүй. Тий, одоо л яг 1 минут 30 секунд гээл зараашаа ер нь гарсан даа л шалгалт эхлэв л авчих. За тэгэхээр чи одоо Рашан гарахаас өмнө дахиад нэг балгаар хэрэг болцсон. Энтидийнхэн яг нэг үнэн л өгөх юм бол тэгээ байлж чадахгүй. Оо. Ерөөсөө Prime нь ч хэрэгсээ, Silencer нь ч хэрэгтэй, Winter нь ч хэрэгтэй. Silencer яг хоонж болж байгаа. Угаасаа голов тарчтай. Угаасаа ухцэл гэсэн үг. Gabi. Тэгмүүд Liquid-ийн Rashana яг magic damage-аар авна гэдгээр. Жохон удахаа нуудна. Тэр хүн алхуу Rasha орхол юм бол контест бараг амжих гал юм л да. Тоо энэ дахиад дуусч байгаа юм байна. Агним гараад ирсэн. Одоо magic хэвчээстэй. Magic disk-гээл одоо хамгийн их гаргах нь Invoker юм уу Winter юм уу? Бараг Winter нь илүү гаргаж таарах бах те deck дээр бол. Нэг байхаар бол тийм. Гэхдээ энэ ч гэхдээ бас Invoker-оос жоо муучаад байгаа тий. Нөө 20 тайлбар дээр тий. Meteor Hammer-ийн асар өндөр damage байхгүй болчиход байгаа шүү дээ. Тэгээ уучин чи ерөөсөө Invoker шиг нэг Hex аваад тэгэнгүүтээ шууд бараг refresher аваад тэгээ solo хүн айгал гүйчдэг байсан юм л шүү дээ. Тэр нь байхгүй болсон. Тэгэнгүүт одоо антидийн смог Рашан бол max time-аараа гарцсан. Liquid-ийн харин зохиж эхлэегүй байгаа. бүх юм бэлэн байлгах яхад болж байгаа эвгүй юм байна. Buyback байхгүй юм байна шүү дээ. Liquid-ийн core. Энэ дээр л нэг гайгүй бүр амар алуулчих байх л бол. Найди да. One thing to mention, Mickey did actually run inside the EMP, so he's not going to be playing with too much mana inside the fight. Smoke задарсан. Шууд онслаутаар яваад орж байна. Микки хойно орж ирээд Голбалдаг хүнийг бариад авсан. Голбасаас ороод ирсэн. Хаана Крона орж ирсэн. Крона хин дээр орсон. Боксыг ганцхан боксыг. Крона. Одоо барьсан болгоно алах штеп байгаа. Buyback хийсэн. Ваатсан жокерсон. Кроногийн яа за ая дээр юу хийчихсэн. Курс хийчихсэн аим шиг. Одоо ерөөсөө зүгээр барьсан болгоно алаад зүгээр хятаал. Тусч. Одоо энтитийн ерөөсөө сая байлтахад бол амар л харагдчихлаа уг нь яг энтитийн ч одоо ерөөсөө л нэг тийм л шаардлагатай яг байн дээр яаж болно шүү дээ. Бүгдээр амьд бүх скилл нь онцсон багт нь. Байл яаж хэвчээсэн тэрэн дээр л ялгчлаа да. Ватсан дагэрс. Тэндээс яг ганц боксыг Кронодод харчлаа. Тэгээ баг snowball-а каст маслсан байсан болов уу?
Түүх болох гэж хэлээ штэ ваатсан мөр. Энд гэхдээ ингэж яаж корона их бод. Тийм хэрэг байгаа юм уу? Өөрөө бүр стандуулсан ч болно шүү дээ. Стандуулаад араас нь метр код импрессийг л аварчин. Шууд микэ ороод ирсэн. Одоо уусгал үзээг үл тээ. За хоёр удаа буруу оцруулаа оглуулсных. Ядаж ихнийхээ битийг авчлаа. Гавэ. Догийг хараад It's going to be on Gabby to potentially get the kill onto Boxy, but this is just space. Mega creeps have been picked up. 21,000 net worth lead. And then our Stormstormer's going to be unable to Mega win creeps the game as well with the dieback. So this should be a easy. Хоёр удаа гурван удаа шаацал тий анда. Би яг орж исэн юм уу? Нэгсэн зүгээр уншиж байгаа л болцсон. They could just sit back now on Liquid. They can go and take that Roshan. Gonna be up on the top side in another 15 seconds. Why not? You know, you got the Mega Creeps that are pushing in. Just take away one of the big strengths of this entity lineup in the Faceless Void's Chronosphere. Яаж нэ? The 3%, it's there, right? Like you can get a Chrono. Натаклж байна. A curse into, you know, so on and so forth. But it's going to take a lot, and you're going to be having a lot of heroes that don't do the. Yeah, I guess they've got. Зэрэгэд болцоод Aegis cheese refresh. Мега орсон сте. Мега орцсон. Одоо тэгээд ламархан штэ. Because early on to start the game, they had a couple of really successful fights with off the back of the Chronos, great curses. We even saw a lot of value out of the global silence, but the two most recent fights, we've not felt that value. Тэтид орсон. Юу муу 6 мурга оцтэйсэн шүү дээ. Мань яг ихний юунаас баг 11 бит өгсөн. Нэг л зөрсөн. Liquid map-ны гэдэг л. Нэг нэгээр л орох хэрэгтэй юм шүү те ер нь. VIP дээр өгсөн ч нөө. Ой. Зүгээр нэг яг 600-аар эхлээл ихний map-ууд дээр нь 6 бистад дээр 100-100-аар ороход л ер нь ашигтай салах юм шүү те. За Riyadh зориулаад Telegram-ын групп нээсэн байгаа шүү. VIP төлбөртэй групп. Би өөрөө яг нөө Liquid-ийн гейм нэгээр рүү мангар шомдлоо шаацсан юм л та. Манийхан мөрөдөл тэгээд дуссоо өстэй. Liquid шиг. Ихний бүх бистаа юуг таарсан шүү дээ. Дандаа 2-0-оор нь шаасан шүү дээ. Оцсон шуналдаад. JPK-ийн фэн мэн хүнийг л нэг баг тавмааргүй л байгаа юм да энэ тийм ээ. Наач оо JPK-ийн бэ ямар юмнах бэ нөхөө би наач баг ирүүлээсэн. JPK-г зансан та таны тоглож юмсан хэл бодож шүү. Заацтай нөр таараа бас нэг бичлэг явуулсан юм. JPK бүр аим шиг. Яг 2-2 оц руу ормооргүй байсан маа. Liquid оц 2 удаа 3 болсон байх. 3 болоход нь хоёулын дээр нь дарж утсан. Яа энэ удаа Chrono дайжгүй байсан ч гэсэн. Досаадлаа. Яа хоёр дахь сетээс Тэсэн Master 2. Энэ хоёр бол баг 1-1 бол. Би Тэсмийг бүр амар үнэлээд их юм аа. Тийм үү? Яагаад вэ? Тэсмийнх надад бол яг хоос хүмүүс шиг бол санагдах гоо. Тэгэхээр л нэг яг Тэсмийн эсрэг битлэхээр нэг сонин санагддаг болцсон илээ. Түрүү яасан хоёр дахь тоглолт нэр яач вэ? Тэсэм 2 нэлцэн. Тэсэм Exec нэрэ. Exec-ийг тэгнэ яг байсан. Чаагаа вэ. Манай Exec ч одоо бүр одоо баг хувийн савтайгаа атсан байлгүй дээ. Шалын нугаас авгаана. Арай мохоо. Манай Exec найзад юу гэдэг нөө. Надад ч бас миний сайн найз гэж. Чи хөнгөн бариад араас нь туслаа. Юу яриад байгаа бэ? Та чи манай Exec-ийг бас чиж биз та битэн дээр нэг өдөр савуулвалаа болов.
because you gotta walk around a little pocket. Тэн дээр дэг амар өндөр ихэр орж марснаа. Яг comeback момбек амар хийж байж энэ Аз байгаа зүгээр. Яг Аси гэж байгаа юм шиг. Тэр нь амар л да. Стекийн тоглолтод ямар 1-5-0 таар 1-5-0 талаад. Би Тэсмиг хараа амар үзсэн. Ер нь бүр амар хүмүүс шиг байлж өрчт юм байлээ шүү дээ. Яг амар тайминг дээр нийлж өрж мардаг. Юу гэсэкөө Тэсм. тэсэмт чинь гол нь тэгээд наад хоёр спортод байлаа бузар хоёр юм байна шүү дээ. Тэгэхээр наач басаад ээж болохгүй байгаа. Бузар юм уу? Үгүй харин би бүр басаад эдрийг бүр жоохон амар үнэлээд байгаа маа. Одоо тэр 4-1 сайн санагддгүй шүү дээ. Арыг цаатаа туу тийс юм. Арын зөвүүн зөв. За Астр бол зөө хайргүй 2-0 зөө ер нь бол. Ог. Нааш хайр байгаа ш. Тэсэмтрем Secret 2 бол ер нь Secret-ийн нэг гейм авах гэж байна. Хүйст 9 pound 2 бол баг тэнцээс авах. Өвжи Beast Ghost чтэй нааш ч хоёлоо. Yeah, I mean you're a Western European team and you're looking at the two top dogs in your region, Gaming Gladiators and Liquid. Аё дэшрак. It's Lashrak. Дэшрак харин хүчтэй байгаа лээ. Тэгээд Аятаа хослож дараад тах шиг байна. Хэд хоног сая тоглоход бол Lashrak бол айхтар хүчтэй байгаа л харагдсан да. За гэтээ Вино бол аяг эсрэг бол гой сонголтууд нэг. За гарлаа явлаа. За. Тэ баяганда. Чи зээл. Хийлэрч редакшнтэй. За Batrader. Шууд Lashrak-ийн эсрэг явах гээл Core Batrader орж иж байгаа болов. Магагийн сонголтоо гэж бодож байна. За банкийн сонголтын дээр Batrader-аас нөгөө шууд Ion яг харагдаж байх юм бол Ion-го шууд алаад эхэлж улаас гоё юм байл л дээ. Аха. Лэндээ дэштэй дэчгөө. Аяатай хамтрах support нэр нь байгаль нэг үзээд баараа вамшгаа лөө. Lane matchup wise, like how does he do against Lash? Does that matchup force him to offlane? Is he okay? 9 панда үзье. 9 панда. It's a fine matchup. Lashrak is pretty strong now with the buff that he got to the E as well. Beast Cost of G. Ер нь яг эхний удаа бүх юуг л үзчихмээр байна л да. Багуудыг нь. Хамгийн ихний тоглолтоо юу үзлээ? Бид бол 9 бандас. 8 панда тийм үзсэн санаг. Тийм үзсэн санаг. Нөгөө carry дүмэд ороод ирсэн шүү дээ. Тэгэхээр нэг багуудаа юу жисэн нэг яач харчия хэлүүлээ. Стримийг бол 2 сав айцсан. За PL-ийг бас ондж байна. Авсан 2 баатрах нэсрэг Oracle нэмээд ороод ирэхэд бол ойл харагдж байна. Өвчи. Oracle спортын доо. Тэгэл Core-ууд нь бүр аимшигтай л барьдаг. Дураараа тоглож. Гүйлдэг Water-ууд авна гэсэн үг үү? Тий. Марсарс гоё штэ нойртой. За Марсыг бол өөрсдөө гаргачихж байгаа юм байна. Yeah, they sure do. Another flexible hero like Sacred and Dark Margot. За нэмээд андагийн гаргаж ийн гэхээр бол. They really do, yeah. They have quite a bit of overlap on what they prefer to run. But that gives you that flexibility. It makes it hard to position predict exactly how the lanes are going to play out and what combinations you're going to be running. So sometimes you just don't know until the very end. You have to see like the entire draft, and even then it can be unclear. OG banning out the Undying. Don't want to deal with that lane presence. Of course, Undying, great hero against IO. Any IO dual lanes, because they tend to stick close together, and then you just keep spamming decay and you win the lane. Yeah, true. I was wondering there if East Coast wanted to get rid of some more heroes that maybe are classically good. Rakkayo. Гэсэн оруулж ирдэг бүх багууд л оруулж ирэх юм байна те. Yeah, тийм ээ л угаас амар төвчтэй л байгаа юм байна те. Lashrak-аа. Lashrak зүгээр дангаараа нэлийн дээр хэмбгагш хэлэхээр. Тэгэхээр геймингийн эсрэг бол Lashrak нэлийн бангад орж ирэх төлөвтэй л байгаа да. No matter what hero you're playing. But they could also have let it through, baited it, and then try to go for something like a life stealer who can sustain through it with a Kolok band also be very, very strong against both
Бисткос авах дуртай л да колок. Тэ саул хийвэл колок ороод ирдэг. Тэгээ нөгөө спортоор нь Рубикийг сонгосон байна. Сэб өөр аяа тоглолдог штэ. Тайгч мөгөд тоглоно. Рубикос яг Миногийн эсрэг ингээд яг нөгөө ядаргаатай яг вар зоогоод идэг тэр нь тэнцвэлэх гээд ороод ирдэг юм бил. Тий. Яг нэг вар 4 левел хүрч хөврлээ болдсон штэ. Тэр дээр нэг яг тэнцвэлэх гээд нэг ороод ирдэг юм бил. But if you get lasso, if you manage to get your hands on Venom ulti, there's some really big. Дэлшаки эсрэгч бас Рубикос гайтай дээ шүү дээ. Эрсдлийг олгаалцсан гэдэг. Тий, нэгийг нь хулгайлахад бол зөрүүлөөс тэ шал өөр скил шүү дээ. Дилейгүү хийн, тэгснээ удаан станд нь 10 та хүртэл хурдан машин гэ. Дэлсээ станаас амар. Шоо ТВ ороод ирсэн. Контр тэнд арчлаа. ТВ дарах гад Дарксир контрлох хэрэг нь өөрсдөө төрөөс дарж байгаа. ТВ ороод ирсэн. Өвчгийн зүгээс. Гой сонголт. Position 3 дээр гой сонголт гэвэл Brewmaster бол маш гой сонголт байж болохоор харж байна. Гол нь DM өөрөө тоглох уу гэдэг. Тэрнээс одоо саяны 2 авсан баатрыг хоёуланг нь контрлж байна. За Venod бол шууд унчна гэж байхгүй. Айлаасаа заавал лаасгоных нь. Brewmaster тэгээд лаасгон дээр бол унахааргүй болцсон байл дээ. Орийнхаа стансыг тэр статус resistor тавиад ягаан дээр нь тавиалгүй ч гэдэг. Тий. Болчихж байгаа юм байлээ л дээ. Тоглож чаддаг бол Brewmaster бол янз бүрийн сонголт байна да. Өөцөн void авчи. Хираги юу. Тэгээд офлайн бол бүр сайн харж байгаа дарыг гэж юм да. За одоо аюултай офлайн яг ТБ Batrider Darkseer Underlord бол завал бандгал ёстой бах. Beast Ghost. Underlord бас гоё сонголт байж болох юм байна. Бас pipe барьчихна. Тэгэнгүүтээ бас нөгөө гейм дээр Ion буунгууд нөгөө талаас Underlord-ныгаа бүр аймаг хурдан нийлж ярьдаг л болчтой юм лээ. Аха. Дууд нэг юм уу те nature matcher-тэй бас яг тийм адилхан глобал очдог скиллүүдийг авчичд юм байлээ штэ. Авчдаг юм байлээ штэ Underlord-ыг. Тэгэнгүүт зүгээр яг тэр өөрөө pipe гаргаад хүмүүс дээр нийлээд байхад бол аим шиг тавьчихдаг. Тэгээд энэ TB Darkseer эсрэг бол illusion control маш сайн. Өвчгийн зүгээс харин чорыг support орж ирнэ гэж бодох болов Batrider-ыг Carl гэж бодож байгаа шүү дээ. Тэгэхээр гай олчоор support. Мэдээ бандцсан дээр хаалт Shrek-та за Underlord-ыг шууд бандчихж байгаа юм тий. Тэгээ Beast-ос Underlord-та бандцсан. Одоо бол яг хөө мид Batrider гэхэд бол нэг айцгүй байж болохоор нь санагдаад байгаа байхгүй юу? Support бандж байгаа юм тий. Тэгээ мэдийг нөө яг Lashak аяа харчаад шууд Batrider орж ирсэн болохоор мэд гэж бодож байгаа л да. Би сонгосоо тэгж л бод. Шууд Lashak-ийн эсрэг явах баатраа сонгоцсон гэж үзээд одоо support бандж байгаа. Одоосэл Shrek-ийн эсрэг бандчих хэрэг юу ч бандах юм тий. Бараг бүгднийг нь ялчаад байгаа юм чи. Тэгээ уус амар хүчтэй лээ. 3-аас бандахад 3-ын damage тэр 20-оор нэмсэн гэдэг бол ялгаа гарч ялаа шүү. Айд тийм байна. Тайд бас гоё юм байна. Яа тоглолтог бол Brew л гоё энэ да тийм. Яг үндэ бараг өвчигийнхэн Winter Meter авчил гоё явах гэдэг нөгөө. Winter. Тэрээс яг саяны контролчмаар л энэ даа. Чин контрол бол яг illusion control гэдэг хоёрыг нь бол бандцсан юм байна тий. Жолхоо. Тэгээд дээрэс нь өөрөөсөө марсаа бандцсан.
want to pick the Invoker, this bit of information here is going to help make their choice. I just unlock the draft for them. Дэшин контролч гайгууч гэж үзэх юм болов. Дэшак хангалттай гэж үзэх юм болов. Аюугаараа батлуулж жоод. Yeah, it's tough because TB is so greedy. It has to be a fighting hero. It definitely has to be something that preferably has some form of way to stop Faces Void, just time walking around and stop the relocate as well. There are different save abilities that you need to stop. Ихтэй Рубигийнхаа magical damage-тэй өөрийнх нь double хийж бол амар хүчтэй magical damage. TB-г эсрэг бол янз янз энд нь. Pipe дараад wall тавингууд бас step дараагаар орчин байж болоход. Fantastic in the current patch. He can be played. He's good against Wisp. It's very good against Wisp. The X mark is fantastic for that. Earth Spirit. Okay. Yeah, last pick missed was into Earth Spirit. Yeah, should be. Yeah. Дарсартайгаа хамтраад Chiefs support ороод ирсэн. It's definitely a much better lane for this game. But we'll see how they tempo it. Pretty cool combo though. Still Dark Seer, Earth Spirit, Iron Shell, Boulder. Chip damage on the face was void. Жайлал нь 2-0 болсон 2 баг тоглож байгаа. Yeah, and he also has a silence. He has a silence and very low cooldown stuns. So great at canceling. Brewmaster-т бол саналаа өгж болж байна. Centaur-аас тажгүй сонголт баг. Тэ ер нь Brewmaster юм байна та. Previously they Одоо тоглолтог дээр л юмэрч байгаа тийм. Really fill the full front line. Earth Spirit gonna help out. Just be one more extra body so Terrorblade can have that. Axe Max яг цагаад болохоор яг сонин уу тий. OG Axo. I mean, they could still pick an offlane. За угаасаа Brewmaster based нэлээ дөө. Illusion control-той dispel нь. Void-ийг орон төрүүлээд авчихаар харагдчихсан. This fits really well into the draft that OG have here as well. And you can set up for the Leshrac stun by using the ulti and tornadoing someone. So last pick таалагдсан явартарч. Well rounded. Doesn't pair that well into the Faces Void perhaps with the Brewmaster, but it doesn't matter that much. Mars бантай байсан. He can even dispel off venomous. Mars-ыг бандсан л та. Beast Ghost ээж хаад авах тууштай гэж хэлэх үү? Өвч шууд 2 дахь бейс ихний банд дээрээ Mars-ыг бандж байгаа гэсэн. Garnishes to the main meal, right? These are little bits of parsley and rose-shaped tomato that's put on your plate. ILS are the mainstay of it all. Being able to set up. Тэр тоглолт юм бол та сайн brew гэж бас тоглоход бол үнэхээр төвхтэй л болсон байлаа brew. Одоо агны мэдрэ авахгүйгээр шууд нөө шаардаа аваад тэр нөө duration-ыг бүр асар удаан болгох хэрэгтэй юм байна шүү дээ. Асар удаан болгоно. Тэгэнгүүтээ нөгөө нэг хаан гараад ирэх үү гэдэг шийдэн. Тэгээ шууд refresher авдаг болсон байлээ. Brewmaster-ууд бол. Тэгээ ерөөсөө ихний гайдмаар баг West аваад авахгүй бол тэгээ шүү шаард аваад. Шаард refresher-тэй Brewmaster. Лай болж байна. Одоо ганц нөгөө тийм AS гэлүүдээс ерөөсөө тэсгээ болцсон илээ. Жохоо эврэг болсон нөө. Сплитүүд нь. Тий. Жохон ч амар эврэг болсон. Тэр чи одоо баг Swim-ний өдөөс дарангууд нь баг Swim орд бүгд нь зөхөж алчихаад. Харагдаад байсан да. Maybe a little bit challenging for them with like Rubik, IO as their supports here against Bat Rider Earth. Тэр чулуутай энэ ч гэсэндээ magical damage жохон авдаг болсон. Тэгэнгүүтээ armor нь нийтээрээ багассан, HP нь багассан. Тийм байж. Magic damage авдаг болсон гэдэг чинь нэлээд том үзүүлэлт юм байна шүү дээ. And how they will activate him as much as possible. Also, how can they react to this annoying Leshrac plus Wisp, because that combo once it gets going takes buildings and threatens kills all of the maps. So, but I think I would have to say that I favor OG a bit from the. Энд ч одоо хоёр талаас уулзвал. Also because of this, Terrorblade just struggles man. Надад бол OG таалагдж байна. Өө хөссөн баатар автсан. Тэш бус баатрууд нь чсэн. Байж болохоор л харагдаж байна. Мэдгээ минь Rubik Leshrac наваачин тайгаа ой тэдэрч яхад нь Scope замд гигснээр тайга дээр кил ордог гээл онсонгүй зөрүүдээр DM руу дайрсан стone дээр DM хоёуланг нь за DM-ийг бол энэ
Тэгээ яаж яаж унчив? Аяг харсан гоо. He had the option to not go over the Earth Spirit there, but he didn't even consider the possibility, I think, that he was gonna get kicked to break the 10. Бүр гараа хөвцөлөө харагдчихсан. He could Өөрөө гранат мэрнаа шидсэн багсгах юм болов. heroes within range there as well. But nice start for Beast Coast can get themselves. Харин гарч явбал яг бүх баатрууд нь DM-ийг л зогч байгаа шиг Гэл ярьсан 1-0 гэдэг шүү дээ. Сая Дэнай орж ирлээ. Тийм, DM-ийг дэна ийц. Аюул үгснэрийг тооцож байгаа. Now boot Beast Coast out here. And Parker, Jim Park does grab himself a bounty rune down. 2-2 руу наваад ихсэн Жимпаркийг лэнд очихоос өмнө нэлийн зоогондээ Бараг унгаач байгаа юм шиг тийм. Stick charge байгаа, fairy fire байгаа. Jimpark. Сорсоо ирлээ. He's also running towards the tower. Immediately get the backdoor. Stick-аас шууд дарчиж байгаа юм байна. Баг зэрэг амаа нөхөд. One extra HP regen, but you take anything you can get. And Every little helps. the good thing for TB is that he is a hero with very low. Яаж ороод ирчихвэ? Сэдрий зооцсон байсан юм уу өвжигийнхэн? He used one tango and look А at it. тийм үү? It's already like Таварлуугаа шууд хашаагүй байхад Jimpark бол ерөөсө хашаагүй байсан шүү дээ. Тийм байна, тийм байна. Тийм л юм болсон юм. Өөрөөр орж ирэх бол ямар ч боломжгүй шүү дээ. Тийм юм байна. Юу TB 2-1. Up in that top lane, Tiger holding a blood grenade himself up against the dark tier. Том кампайн болгож чад тайг. Very particular with this. Тэтрсэн лейн ер нь дайжгүй ярьж шүү. Void-ийг ер нь бол Dark-ээр эсрэг бол дараад байдаг. I think 2 милиг эсрэг даавгүй. Доор мета дарж байгаа дайрцсан. Сэвдэр Дэнай орлого явна. DM Дэнайснаар. Айда гол болон XP өгөөгүй. За метаг нас даруулаад энэ хугацаанд өөрсдөө онохгүй байх гэхээр болоод явчих шүү өвчээ. I mean, what is it? It's technically 3-0, but those two. Secret руу ганц авчих гэсэн чи. Битэнд байхгүй байх юм. always something. Secret юутэй тоглож байгаа? Оо байн. Extreme-тэй. Надад бол яг бикэн нэг шийдсэн бик шиг л харагдаад байна. Хаскер маска шууд оруулаад ирсэн. We don't see that many. Хэний Hasker вэ? Nowadays. Армил. Армил дарчт юм Hasker. No XP. No experience. Karen you. For a denied hero. I was checking if you got the TP scroll for free. We are. You still do get the TP scroll as well. Тэжүү шүү. That's a good point. Түбэс нухраагаад яг 24 Hasker байсан гэдэг. Can't remember last time I got denied. Yeah, pretty much just removing everything from you. And the one lane we've not peeked into too much. That mid bat against Lesh looking pretty even in the farm trade. Both getting their bottles, their water. Ой энэ ашгүй юу тавьдаг болсон шүү дээ. Too much. It's a lane where you can't really Юугаа? get a kill as Batrider. Usually Batrider the one who can look to be a little bit more aggressive. Багийнхан нэр наагүй. In laning stage, but against the Lesh track, unlikely to happen. And BZM playing very disciplined here. He gets 2 stacks of sticky napalm, backs up, drops that, comes back into the lane, and he already has. Маго тэжүү лейн дээр Should байна. not be dying here. Шакас илүү ласт иттэй. Valuable up against it. Yeah. This is also a very common way to build Lesh in the current patch. You skip За 3 минутын 202. лотосон дээр The lightning storm. зоонлж байгаад авах гэсэн. Strike is a lot. За тэн дөрвөл каслсан наавн сэв аваад хуудаа. One out by the Venomancer. Just standing there clicking 2 different spots, see who clicks faster. It's like a bounty rune steal, but a little bit slower. The thing is, if you click multiple times, I think you can cancel it, right? Like, so you gotta do one precise click very early, I think. Асэв авч чадаагүй юм байна шүү дээ. Got one shot. Венон аваад хөндөө өгсөн юм байна. Жимпарк лотостэй. So both the position 5s grab themselves up some lotuses. Dark Margo taking a slight lead in that mid lane in CS. In net worth wise, that's not reflected by it. Lesh is actually like 100 gold ahead in net worth, so they're still damn even between the two of them. Yeah, it's very close. Mid is basically a wash. It's the side lanes that's exciting here. Охрод ороод ирсэн. Зүрх таан дайлшин дараад Scofield руу дайрцсан. Scofield унж байгаа юм байна. Grenade swiped down by Yuragi. Хоёрын шил өгсөн. Тэндээс дэмэж нь даахгүй штэ. Үгүй тайг. Йоо ингээд идэм билээ Dark Seer. Surviving. Just Юу Yuragi өөрөө унтсан. Ямар алаа юм бэ? Харин Dark Seer ингээд идэв. Underestimate his abilities to bring down the Dark Seed there. Dark Чил гэлтэй юм шүү дээ. Secret-ийн Dark Seer ч. He's regenerating very fast. Had magic stick as well. He was actually Тэнгүүт нөгөө хүмүүсийн ч гэсэн нэг энэ шилний дэмэжийг яад юм шиг байгаа.
Тооцоолоход эвгүй юм шиг байна. Тэр нэг мэдгэд л зүгээр цусан урсч байна. Unfortunate for him. Well, 4.5 minutes. Ираг яриа басчлаа. Доор метаа хэрэглээд Гейлийн стол дээр төгсөн бол Дурн бол авсан юм байна. Хүсэл авна гэж байгаа юм байна да. Йоо яаж гасч бат юм. Ингээ 10 секунд тоо. Юу, гатчихад юм уу? Скофил. Тий. Гаццаа гас тий яг 3 модны донд. Stuck in the trees a little бit. Not going to find the right angle to catch up to Tiger. Ой, нэг цогчлоо тоо. Gets over the canopy and gets away from the grasp of the Earth Spirit. And the nation. Really going to be irritating Sacred this entire laning stage. Yeah, I mean, this Void should be having very safe farm. As I say that, he previously died there once, but Дураач тайм дээр авдаг шүү дээ. You know, a little bit of caster's curse. Тий. Яг. We might see the mid players нэг татдаг байл. for some side lane action soon as 20 seconds for the rune spawn. Don't see too many support moving over. Schofield is coming to check the top rune though. Натрайдер 6 өрөөд ирсэн VCM баг зэрэг аюул мэдрээд эхлэндээ. Дөрүлээ 6 орсон байгаа. Дээртэй стандарт. Тийм Bat-Trader бол трибл гоё шүү. Тэ амин багсаад авлаа. Нааш өшөглөн. Аянаас болчихж байгаа юм байна, болчихж байгаа юм байна. Били. Минут ирүү замааг өөрөө унтсан стейтэйтэй стандарт өрсөн байгаа. Schofield. Body block уг нь гоё яваад байна. Эзэм манаагүй өөрөө тааврын аграа авсан. Тааврын аграа шилжээд бицмиг зөхиод гэсэн байгаа. Жимбар буугаад ирэхээ 6 минутанд бууж ирснээр хаяагийн XP-г бол аваатлаа. Биг сая килийн авсан юм байна. Гүн байна. Дахиаг юм байна. Дахиаг нь алцсан. Тэс ассистнаас мөнгө авсан бахаа нэгээ хийгээд амжчих шиг харагдсан. Тэ. Тэс номон. Recover some farm, but TB is happy. You know, TP'd in, even though he didn't get multiple kills, he got the maintenance-тэй. Got the CS that was there available on mid lane as well. Мэдээс авахгүй л гэж байгаа юм байна. Last hit-ийг харсан ч гэсэн Jimbar хамаагүй л байна. Замааг ойлгохаа. Wisdom авах гэжсэн өргөж шидүүлэр даасаач чад. Аваатлаа. За сейбиг бас ургаана. 3 левелтэй штэ. Арай иртичлээ дээ. За шийтгэл явахгүй. Визэн бас ирж байгаа. Firefly байхгүй maago. Аунс жаах вэ. Wisdom руу навцсан чад. Тийм чи мэднэ штэ. Again on Batrider, he did get, of course, to Гэхдээ бас нэг аим жалдаад байгаа юм байхгүй тий. Дөрөвтэй хоо авчин. 7 минут нүрүү би 3 левелээ гэдэг энэ тест чансаас гэж чинь тий. Айлхаа Wisdom руу ядаж явсан. Өөрсдөө Wisdom-ыг аваагүй юм шүү дээ. За вино бас их гоё тоглолт үзүүлж байна. Могоо зааж чад айлхаа. Горжингийн кампыг болгоцсон maago. Ахаад нэг өгч байгаа юм байна Манах эрсдэлтэй. Тэс гарахгүй хаа. Flame break гэж харин Dishaki-г холдуулснаар тэгсэн жандрал байсан гэх тээ. Spirit урдаас нь гарч ирсэн яг Bat-Trader өшгөж мушгилж ээж л нэг юм байсан. Яг амьдрал хийвэл. Тэр region дээр одоо жинхэнэ Dash farm гэсэн чинь тийм farm байхгүй юм байна. 1500 gold behind the Leshrac and this bottom tower pressure is working out well though. The Ben Awards, they don't have level 6 on Brew. He's getting it soon. Ой тийм. За үнэн байсан юм бол тээ, үнэн байсан бол тээ. Сандригээд амиад үрцэн Jimbar гарах гартгүй нөхрөө яваад орцсон байгаа. Гэтэ Relegate-ний хугацаанд баснаар Чигийн хоёр яваадаг лөө. Yeah, though top in danger as well. They're going now for the Darkseer. Yeah, Sacred drops the wall onto Yuragi. Вол тавьсан Yuragi нэлээд өндөр дамж авсан байгаа. Нэмээд ганц юм ороход яа. Шгэлж нэг үзэж байна.
just gonna stay alive. I was gonna say a clutch part of the play bottom, by the way, how they managed to turn around and get kill Brewmaster there. They glyphed up the creep wave, so Brewmaster didn't get level 6 and he didn't get ulti. If they didn't glyph, Лаасаа ирэлцмээр л байгаа да маагаа. Коронод туссан. Эцсдэрт стаар боломжтой. За silence хийсэн байж байгаа. Сприт наваа silence гэж өгсөн ч гэсэн амьдрал байсангүй дээ. Маагаа хэд дууч байж. 4 унч. 6000 net worth minute 9. Дараалал унаад байна. Үнэтэй. Нэг айлынхаа wisdom руу хараалтай wisdom руу асуулаа. Амьдрал баачсан. Тэр wisdom өгөн Rubik аваад 4 дараалж унах байсан. Тэбэрс юм хам ойрцсон байжээ. Саяны хээстэй дэнэж үнэж жоо. Сонлаар дэт шүү зэм өөр авчих боломжтой яг ажид зогсчихсан байж. Yeah, so I have a couple of questions about like the state of this game. Dark Margo going for boots of travel on the Bat Rider, normal stuff, but is there a point at which you die so many times and you delay too much that you have to change? Well, I think you still go boots of travels no matter what if you're a mid Bat Rider, but the problem is they haven't really got a game plan here for him if he dies like this in the fights. They don't have ancient stacks to fall back on, something you can do for a mid Bat Rider. He's now gonna go on Stinger and start prepping stacks, but meanwhile Leshak is already clearing stuff. Madness авч тоглож байгаа юм Юрагийн метас аваагүй за дээр лөө дуурснаар дарк сэрээ завхиж эхлээд дэгүүзэж байгаа юм байна 2000 network илүүтэй болоод ирсэн юм чи. So nice by Taiga as well, just switching target there, healing up his void a little bit, giving him extra movement speed to chase. NTT VP-тэй бас хамгийн сая бол өстой сайн л харагдсан тэ NTT. Didn't have time to retether before going back. By the way, they still haven't taken the top wisdom rune. Like, are they Beast Coast are fermenting the first rune? Хапал маалцсан. За зүрх дайрсан. I don't know. It's building more and more experience. Тайг орж ирээд хийцээ safety яваад тэгээ гараад байгаа маа. Арай гайгүй хийлсэн бол барыг алж байгаа юм байж бүр. Rough one for Bat. So my second question was the left right. Another. Тэ харалтай. Wisdom харалтай wisdom авчиж яалч. Нүүт наазаагаар явчлаа. Батрайдрын. Лейн нөгөө гоё явж ирсэн шүү дээ. Шакас илүү бараг ласт дээр гараад ирсэн байсан. Нэг wisdom аваад. Right. It's an incredible item here, and you don't really need Bloodstone first item Тараал when явчлаа you're та. running with you, because you use mana boots, and boom, that's a ton of mana because of the tether. So look at him, he's gonna use Dual Scepter here probably. Дээр яваад ороод ирсэн. Юу л авцсан юм байна? Юудэн дээрээс спитээр тестаа орсон. Манай нэлээд багцсан байгаа. Зажимбанк ороод ирсэн байгаа. Тайгын зөгч байна. Rolling Starсон тайг унж байгаа. Юрагийн зүгээс бол Chrono байгаа. Энэ Юрагийн Chronog ерөөс яардаг юм бэлээ. Дахиад Хаанбанк үлдээд нэг зайгаа авсан. Сприттэй цог үүдцээ. Chrono хэрлээгүй гэхэд өвж байгаа 3 баатар. Bat Rider, don't take this Wisdom Rune. There's a ганц аяага алдаал. You waited this long. Oh my god, dude. 3 баатар гацсан. Нэ 4 Bat-Rider одоо энэ дээр 13 дээр трибл авал авна шүү дээ. 2 wisdom авчлаа шүү дээ. Өөрийнхөө wisdom-ыг Bat-Rider авсан. 13 дээр авчиж байгаа юм уу? Нэг мэс 14 хүлээгээд авахгүй. Харин тэгдэ. Yeah, exactly. Spawn dependent or intervals, like every 7 minutes they get stronger. They become what the current rune is. So if you waited 1 more minute, you could have gotten more, but he took it. He got European. He cashed out. Remember leaderboard-ийн 2 чигсж байгаа. BCM. Тэр нэг. Ой, сар шиг араас хөөцсөн. За очие. Tiger and BZM near to DM. За мааго. Ласт хот хүслэн болцсон явж байгаа да. Нохоо чамаагүй бол зодё гэж байна. Айл ласт хүсэж чадаагүй. Өөрөө баллаа маш нэрэн. Slow-орч тэр гүзээс байгаа. BCM. Юу байхгүй юм штэ BCM. Айгуурсээ. Аяа байхгүй хахад BCM явж байгаа. Өөрөө оноод гисэн.
Эдрийгээ яалах хэрэгтэй. Коронавигоо Хоёроо хэрэглэнээр тэр Кроно. За хоёулаа унцгаар харагдж байна да. Ерөөгийн үед бол Madison-аа Vanguard-тай. Арсангүй Madison угаасаа cool down-тай байсан байна. Гурван баатар зөрөөд онгацсан. Юуны юм уу? Маага өөрөө унаад штэ. Ой. Раги. Амдалж нийцсэн байгаа. Оо, За гэхдээ Юраги. скелийн cool down дээр Chimpark слөвдүүлсэн байгаа. Юраги. Балтай бэ. Нэр юм уу? Амар сайхан явж байгаа. Хожицсан байсан шүү дээ. Дрибл кил мэлтэй. Chimpark бүр саагчлаа. 14 дээр яаша скадэтэй. 15,000 10,000 нэт бар. Тэр шууд ингээ скадыг блууцлоноос нь төрүүлээ гараад ирчихэж байгаа болохоор бас аяагийн эсрэг хийлийг нь багасгах нь. Ганцаар үлдсэн тибийг явуулчихаар нэг л алдагтай шиг санагдсан баг л та. За юултэд бариад авсан. Нэмэгдээд Brewmaster нүрээд ирсэн юм байна. Вэсэл харах аваагүй уурн чарж өгсөн байгаа. Шатаад үгээд байгаа Darkseer. Амжилттай. 4 левелтэй. За. Гон 550 мөс бид нар хөөхт бол гараа явчихж байгаа юм байна. Баластан гараад ирсэн юм ба штэ. Brewmaster item дуудаж байгаа. Энэ бол pipe байх. Тийм ээ. За чин Вэсэл аваагүйгээр pipe авч байгаа. Юраги дээр Madison стартын далиндуулаад нэг үзэх гэж үзчихлээ. Гейлэр онсонгүй. Uragi's trying to figure out where he's meant to be, running left and right. I'll go Ancients then, I guess, boys. Meanwhile, top rune spot, BZM yet again finding Sacred. Darkseer Нэг идэг Darkseer дээр ороод ирсэн. BZM алихаа горлжинд. Just stack 2-ын stack байсан. BZM saying thank you very much, these are mine. Yeah, just steals them easily, and now of course BZM having that bloodstone as well as having the mana boots the mana boots from Brewmaster there. His mana is going to be completely fine. Tether up is Brewmaster splitтэй хагаад судалгүй дээ. TP-г illusion бол гарч ирэхгүй шүү дээ. There we go, just simple tier 1 for Бүгдийн устгах чинь. Өрөөнд энэ доор юугаа дараагүй үлдээ дараагүй илүү тий. Cool down харагс. Cool down. Venom out to position 5. Out those poison novas. Yeah. I think it's pretty powerful. You don't really have to go for another item in this game. A lot of times like maybe you want to go for like a pabst. BKB ах бол дайндун зүгээр нисгээ хайчиж болно. Тийм болохоор BKB нь бол аваас хэрэгтэй. Суух задарсан BZM тэнд фармлаад байгааг хараад байгаа. Өөрөө урдаа орох байсан шүү дээ. Юутай байж авдаг юм байж өөрөө урдаа орлоо. Brew урдаа оруулах юм да. Яг хэн байгааг нь мэдэхгүй болохоор жоохон бочих шиг боллоо тий. Гэхдээ юу уг тос нь харагдаадсан да. Тийм үү. Слот байгаа нь харагдаадсан. Very clean this game, being part of 8 kills and not dying a single time on Terrorblade. Was амар фармлдаг хүн юм байна. This first phase Leshrac IO, you see how potent it is. Even in the game where that was telegraphed all the way. Dark Mago фарм царайгаад фарм өгчих хэрэгтэй. BKB-г гаргаад ирэх хэрэгтэй. Yeah, I mean this Parker kid has come a long way. I'll tell you now. We've watched him for years going through, you know, the first DPC tour even standing in for like Hokori and standing for Beast Coast, bouncing around from team to team, really didn't find his home for a long time. And I don't know, he was always a very good, you know, pub star. Pipe хэрэгтэй дээ. Shakespeare тоглож байгаа үед бол заавал pipe гарах шаардлагатай. Some matches where he refused to buy BKB. BKB гаргаж байгаа юм байна. Brew байгаа pipe маа. He's like really settled into the groove, like I think Shield-ийн ошоод удаач боломжтой л. Yeah, I mean this game he has played really well and discipline. Тэр аяар нь диспелдэж штэ Brewmaster. The Eye of Scotty and Yasha, so he has to be in good time. Like I said, you're against the ийм TP эсрэг явж байлтгүй лаа. Тэр TP-г зөвлөдрөө аргалчин л да. Chrono гэж юм байгаа. За шууд роллоод орж ирсэн Nasha kick. Өөргөө нэг юу гэж бодно би амар согч байна. Аяа байхгүйс. Аяагаас салцсан байсныг анзаарсан байжээ. Тэр үргэлжлүүлээд дайралт явсан. Brew-ийг бол унгаана гэж байхгүй маагаа. BKB-тэй байсан.
Лаасагийн өөрөө өндөрдөг дээр гараад зогссон. За Рубикийг тэнд гацаач хаяа. Энийгээ зүгээр Өөрөө гарах гэсэн баашлуулаад унаад өглөө. Рубик амьдсан 2 атар. Тэгээ хаяа түрүү 2 спорт алах гэж байгаад 2 кор нөхчлээ. Чим парк хийгээд байгаа юм их боснолоод байна да. Өнөө хоёр. Харин өрн тарин болгочлаа. Бач. Заслууд үлдсэн. Өнөө Удаанбаатар тэрэн дээр давхарслууд үлдсэн. За релли аваад тэгээ гараа авчлаа. Юрагийн BKB-гээ гүйцээсэн харагдаж байна. Одоо дайлал баг нь. Ялангуяа өвчий бол Рошон цохиж болохоор л харагдаж байна да. BKB таймингтэй Лишрак бас ээжс хэрэгтэй байгаа харагдаж байна. Бас метагүү гэдгийг бас мэдж байгаа. Яг л Рошон зогтөг. Мөчлөг л байна да. He doesn't kill him though. He needs a lot more help to bring him down. But if Lesh can somehow be in range to nuke, they do have the damage to kill TB. Yeah, it's not like he's got a save behind him or anything. Nothing to help him inside. Амар цаамлт юм байна. Жипа. Yeah, it's tough. If you're chronoed, you're just stuck for Амар цаашаа. But I was going to say that the thing you need 20 минутанд 16,000 татвар. Юу гэсэн үг юм бэ? and they already got the Eye of Scadio on Terrorblade. Ачи баг ингэж маамлахгүй байна шүү дээ. For himself a Crystalist now as well as a Morbid Mass. So getting some survivability. Фармалж байгаа. Альчич за 20 дээр даагэр BKB ирээдээс тааш хойвж идэв шүү. Тэгэхээр чи хэд гэсэн үг юм? 5 3 тэгээ гутал нь орж ирээд нэг энэ хавцаал юм. Рошон авцсан байгаа. Ээжсээр Юраги авч байгаа юм байна. BZM өгсөнгөө. Юраги урдаа зогсох хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ээжтэй л урдаа гаргаар. Чипаки дээр 3000 шүтээчээс айх юм урдаа зогсчихсан. Дарсын цаана. Эвгүй байдал. Йоо, төрөд багш. Баахан үнээс зүгээр ролын мөдрийг гараа ёо. Яг корона хийцэндээ. Яг BKB дарахтай зэрэгцэг корона хийцэн. BKB-ийн 4 секундыг. Хэсгөө дуусчмаар байна. Айсаа алдсан. Бизэн бас маанаг болцсон юм байна. Аяанд зөхиулаад унаад байна. Чипарк боосролж явчихвуу да. За Сандрыгээд амжицсан. Чипарк Юраги. Тэр болдог бай. Амар чокр. Jim Park is just having a really great game here as Terrorblade. He's too tanky to be burst immediately there by the Void, especially as they try to go for the Darks here first. They get him, but he just buys back. Лаасон дурамчин тэгээд ээц авчиж байгаа юм баг та. Харин тэ. Даймаа шакла апмарын хамгийн өчтэй даймаг нь явж байгаа батар шүү дээ мөн шак. Overall, I think they did a good job poking out the Brewmaster ulti early, then disengaging a bit on Beast Coast and Okay. dragged out bad fight for OG and Оо, хайгдыг мараад ирсэн шүү дээ. don't have anything to deal with. Винон явсаар байгаа дагнэм гаргацсан байгаа. With the Brewmaster. Маягийн юу авч даагар авсан байл үдэж. What they need is Brewmaster to Ийтэрлээс авах юм уу тий? lift the TB and then kill everyone else. I don't think the play is Лаасгаа арай холоос өстэй даа яа. it's just kill all the illusions and kill or lift Тэгээд гам явсан гот зүгээр бүглээс уулчихна сте. something else with the Faceless Void so that you actually deal with TB. Стац өгөхгүй айтам. Yeah, just this beautiful. Mana стац. Цаашаа томрохгүй болохоор За аяагийн шаард ирэх юм бол яг л Лишракийн шаард үйж таардаг баг. Лишрак зориулсан шаард байдаг да аягийн шаард. Spell application юм. Яа, Мёлснир гараад ирсэн. Тэгээд Скадитэй тоглоно гэж байгаа юм байна. Төрүүчнээр бас Скадигаар цохилсон болохоор өсрээд жолохтой нөхөө хүн биш үү те. Шот яа. Модныхаа яж захт наа нүсэртэй. Харин тэр бүр ихтэй амар шок байсан. Уусаал яг мэ дутуу үсэрч юм бол Скадигаар цохилсон гүүгээд л авчихгүй нэг дараа л үзье гэсэн байх те. And he is just miles ahead of any. Трен авах юм байна шууд. 20,000 net worth. 24 minutes in, 14k on the lash, the closest counterpart.
Trade аваад үлтийгээ дараа явчих гэж Very байна. impressive because a lot of his net worth is not coming just from CSing. His CS is fantastic. He definitely has, 300. Чигээр хангалттай нэг байлдаж бол чадна да. But these kills that he's been part of and the pressure he has put on the map taking buildings, it's just a really good showing here by Jim Park. Олнэр гарцсан. За лейт рүүгээ ядаж өвчи талд би энэ өвчрөө ногцсон байгаа та. Арцсан. Боломжтой шүү дээ. Ой тэгээд корона дотор дийлдэг болчиход л тэгээд. Тэгээд болоо очиж шүү дээ. Ганц намын даалгаар бол ганц тэвгийг нь зохиод дийлдэг бол. Энэ бас яг DM-ийн давалт. Нэг эзэмшиг баатар найгаад байна л да. Авдаа айтмаайтан. He just has the money for it now, but he switched his quick buy, putting the BKB in instead, saying that no, I need to be unstoppable. I need to Тоглолтог байсан бол тэр Void орнд арчгал байсан баг таа угаасаа. Тий. China Bremer бол шууд дарахаар л авчихсан. Yeah, I mean, what have they got? They've got Mech and Holy Locket on the IO. Lotus Orb on the Юм Rivet. програм нэг хүлээлт байгаагүй. Би яг Shrek гэж Void ярилт амар найцсан да. Одоо л хэрэг нь гарах хэрэгтэй. Лестер бол Void-ийг гарч яваа. Энэ Jim Park гэж бүр үнэхээр тооцоолоогүй. 14 дээр Skadi-тэй гараад ирсэн хүн байсан л да. Нөгөө амар явж байгаа Shrek юм. Юу ч халаагүй юм шиг зөхөд. Амар тайм дээр нэг юу ч болоогүй юм шиг. Чи хий. I suppose Mech is already on the IO. It's tricky game. I'm surprised to see the Spread агним авч байгаа маань корона дотроос хүний сэвэж болно. How that ties in with like TB Metamorphosis cooldown. Саяныхаас их гоё баардаг шүү. Тэр өндөрлгөө чеклээс өдрөө зоохт нь олдохгүй. Жинтэс нь дултаа баардыг дамжсан. Тэр карт одоо рефреш авъя гэж байна тийм. Шаар давцсан. That's why I think maybe the Agnim's better to actually have something. Шууд хөврлээд авчихсан юм лээ шүү дээ. Шаар давцсан үед бол. Тийм билээ 30 секунд гэдэг чинь. Тэгээ сайхан борд нь үхээд төрж идэг. Гопил шууд өгрөөд аваад ирсэн. Наатха бити гаргах уу ядаж. Өргөч. Йоо, өргсөн. За цаана 3 батар кроно. Өнөөгийн зохиог үсэй гэж байна. Спидээ дарж амжаагүй байсан Brewmaster-тэй амжилтгүй унчлаа. За энэ бүр арайш. За BC-ийн бас тийчээс гарахгүй хаа. Skadi-тэй би зохиод үлдээсэн. Jim Park-ийн dribble kill. Тактик нэмэж яа. Аймаас. Ууг нь ягаан дээрээ тавьчихсан Brewmaster шүү дээ. Харин юунаас Jim Park коронавиг орж ирэхээс өмнө амар сохиулчихв. Тэсэн юм бол энэ орго статус resist дээр тавих шаардлагагүй зүгээр miss chest дээр тавьчих юм байна. Evasion дээр. Би biggest damage орж ирэхгүй бол угаасаа унахааргүй шүү дээ. Master. Evasion-ага тэнгүүтээ бүр байлгахад armor дээр бас тавьчих болно. Бисээ өвчгийн таллал дайм болчлоо гэсэн чи юу вэ? Арайг гоё л харагчлаа. Яг гэрийн байхгүй шиг бодох юм. Уихагийн мип 20 минутанд 21,000 net тордоо. Jim Park TB just Мипо өдөр шаас амар потенциал өндөртэй атар шигтэй. Мангар өндөр фармтай дээрээс нь хүн алах мангар өндөр юутай. Олон эн чин тэп явахгүй юу гэж. Астер теста. Brewmaster нэтэд дарцсан, тайгдаж амьдэрсэн байгаа Jim Park Sandra гэдэг бизнесийг зохиод байсан. BCM дээр дахиад аян орж ирээд хийлсэн боловч та өөрөө унаад гисэн. Заваакон вол эргэж. Ее, тэпиг онсонгүй. Тэр теста. Сингчл байх гэсэн. Ажлаа хийгээл байгаа юм байна. Хоёр нисгчтэй шүү дээ. Хоёр баха BKB нэрэгдсэн байсан Jim Park эргэж хараад бизнесийг үзэснээр. Манаг болсон Void-ыг бас үргэлжлүүлээ хөөчих юм байна. Юрагийн удаашсан байсан тэндээ зохиолоод онцсон. Яа. Тэгдэлсэн баха.
Beyond God Action Park. Trader buyback орж ирсэн чинь тавуулаа. Дээдлийн зохио, доотлын голоос зогсон ч болох юм байна. За төвийн зогч хийж байна. Park. But then he just silver edges out, comes back in and bursts people. He's got so much farm. I mean 26,000 амар юм нөө Jimpak. Өөрөөсөө энэ дээр бол Bat-Raider Darkseer 2 бол бааларсан байсан шүү дээ. Тэгээд бааларсан дээрээс нь тэнийг мигийг гүгдсэн ойлоо. Тэгсэн чинь л зүгээр. One man army шүү дээ Jimpak. Brewmaster Split-эн дахиад гарч байгаа маань Octrin Court учраас доо дайм болгон дээр гарах юм байна. Маань менюний контрол тийм сайн харагдаад байна. Beast Coast they can start thinking about next plan on the docket. Roshan up in about a minute. X0 давтаад гэсэн хоёр лэйнээ зэрэг томорцсон. Горд лэйний хан таавар наахгүй. Gonna fight, I think. Without Brewmaster ulti, well, looks like they want to try. They're smoking up. They know TP doesn't have meta. 3500 HP. Энийг одоо корона дотор л унгаах хэрэгтэй л байна л да. Өөрөөр бол арга алга. Коронавигоос нэг амилчих юм бол Satanic байна, Sandra байна. Дахиад амиад өргөж. Минутын таарцсан. There's a нэг аим хүртэл маш чухал байгаа. Агнитээс өгнө. Үхтэй. Ойсноо цацгаал онж байна. Инкэнгийн Юраги даасан үслэх яаж юм да. Thinking about how to approach this, but Dark Margo is off farming. Yeah, there's no way. Татга. Coming in. Terribly meta is Өөр агниттэй байна. Өөрийгөө чулуу болгоод кикч боломжтой шээ Scofield. Айхгүй зогсоод байсан. Зараад ирсэн юултсан. Миногийн байбек. Ой, байбекийг байлцсан. Одоо дэжиг үзэжлээ. Аягийн бас байбек орж ирсэн. Vacuum wall-оор дээшээ гарах гэж үзсэн бизий юм бол. Дээшээ гацчаагүй. Типийг нь хийсгэж байгаа. Арсэрийн гүцээч гэсэн. Гүтэж чадсангүй. Юраа BKB дарсан. За өөрийгөө чулуу болгоод кикснээр тэндээс void spirit. Spirit гараа явцсан. Буцаад өгрөөд орж байна. Бизий TP аваад иж байгаа. Чи зогсоолт байсангүй. Зарин Rubik-ийн хөвөлдөд. TP-ийн зогсоолсоор зэп тийчээ. Гайгүй ч юм уу? Саарж улгаалцсан. Дахиад саарж гарцсан. Лаасаа нэгчлээ. Дэлээ үзээ дахиад жоохон пүүлгцэн бол энэ хоёрыг налахаар л. Тийм бүр энэ тоож аа. Айлгаад өгөөс TP болгоолаа. TP хотлож аваа. Гараасан. Рошоо бол гарцсан байгаа. Jimpak зохиод гэлцсэн юм байна. Нэг унах гэж зовж байгаа дотор ээжтэй болчоод тэгээд. Тэнцэг тавигдах гээд байна да. Very likely that they're just gonna go straight for the final lane here after getting this, and they cannot really contest it. OG are too far away, too late to be able to stop this rush. Yeah, they've got waves to contend with, a bit of pruning in that mid and top lane. Тэр нэг гоё ирчээ алдсан тий. Нэг аял шах хоёр холбогдож яваад амар гоё явж яснаа. Шах нэг гол ганцаар унчилсан шүү дээ. Аял хааж яасан юм. Тий. Энэс өөр санаа болоод байна. Even has that duration talent as well, so the Illusions will easily be able to split push the map at this point. And you kind of have to fight outside base here, I would say, if you're OG, but it's hard to construct a team fight here. Good luck. Jimpak just pops his manta, runs high ground. Metamorphoses up and ой. Оо хөврөлийн зүгээр. Хоёр хөлбөр байхгүй болгоцсон. Эрт нь байхгүй. Өлөш устгах хэвээр. Find split байхгүй. Vacuum wall-н дээр Zairaгийн BKB дарсан. Өсрөснийг зайгаа авч гаад Chrono-го хийсэн. Метаг нямартаж гүцээч гэж үтсэн. Дэжээ гүцээж чадсангүй шүү дээ. Чааваа дуусан. За дуусаа дас.
Нэг ямын барахгүй хаарч. With no faces void, they can't actually defend against this. Let's see how many he can get then. Jim Park, how many kills before the game ends? Schofield steals the one on DM and then Yeah, Jim Park with hammer man. Well, but Jim Park pretty fantastic record there. GG he says, and yeah, that was Отос яашаа скад 14 дээрхээр. But overall, how Beast Coast took the team fights, I think that they did a great job with positioning. Oh gee. Sitting back way First airport coming in legend. as that turnaround factor on the Darkseer after the chrono was cast or after the combo was used. Онгоцны бодол руу хамгийн эхэлж явах багаар өвчгийг тодорч байгаа юм уу да. 9 гандаас quest-ийг бас авч гарч байна да. Харин группийн 2 хүчтэй баг байна. Нэг хоорондоо толцсон. 9 бандаас илүү атсан яваад байгаа юм байна. So good that they actually were able to start the fight. Silence нь хүртэл refresh авцсан. The Timber did a bunch of damage. Антаар эсвэтэй. Alchemy stun as well with the pull. Even though the elk he could only fight for so long, against the Terror Blade. Кётака өсрээд ороод ирсэн. Өөрөөрийгөө сайлцсан байгаа. Нилээ танк дарсэр байна да. Маалик гэр 3 удаа дарсэр явсан. Тайны орж ирснээр Кётака өөрийн зөргөд оргацсан. Biting off way more than he could chew. All right, that's a pretty big deal. 70 seconds, no buyback. Түрүү юу сайлэнс байсан бэ? Roshan is going to go to Specs unless 9 Pandas can somehow Storm дээр орж ирсэн сайлэнс. of the Roshan till the Storm responds. Я хулгайлсан нэг юм болов. Yeah, but I'm afraid they're not going to do anything about it. They just feel like it's way too risky to do that, so they're just going to keep farming, and that is actually such a big thing for the Terror Blade right now that he gets the Aegis. За 3 дахь рашаа нэг уу. Pressure байна уу? Aegis now for TA2000 gives him another opportunity. За 2 дахь рашаа байсан юм байна. Hero and still trying to get his way out. Эйж бол жис дээр рашаа байсан. Never the best hero to really be carrying the Aegis, at least without a refresher. This hero always feels like, you know, these transformation heroes, right? They feel a lot less scary when they do respawn with that. It still helps if you get jumped before you use your transformation spell. So I guess that's Миро Шиваг үзэцсэн. За Storm амилахаар 9 бандасхан хөдөлгөөн хийж болох юм да. TP зориулаад Андарсид бол даган авцсан юм байна. Illusion control-ыг бас ингэж дагуунаар гаргаж болохоор болчиход байгаа. The game has truly begun now. 37 minutes in. Болвол бараг бүр 5 level 5 болгоод Q5-ны багцсан дараа дээр юм билээ дээ. Дагуунаа. Storm шаард ороод ирсэн. Storm approaches 25, getting his overload attack bounces do end up making quite a big difference. Really start to do a ton of damage, especially with this Ag Scepter build on Storm Spirit. You really get scary. Yeah, I mean, you see Kaori, he actually killed the tower. Yeah, that's Dota 2. Reminds me when I started watching Dota TI6, the Luna Shadow Demon. Oh, that one was the siege. That one was like, I guess, the worst one. There's even more cancer. Авлаанч тоос орж ирээ соолог. Энд нугаа хатглаа. Зя. Смоклоод явж ясан зөрөө дээр каверыг нөө тэгзүүлсэн адилхан позишн даваад байхгүй. If anything, I think it just burns time here off of the Aegis. TA2000 is currently holding on. За дахиж өсөж ороод Маликийг баригд авсан. Конкокшны стар орсон бодож Сандер орж ирээд үнэ нөхцөн. Тэр өөрөө сайдс болсон. Ээж сонх тун ойрхон байна. Ээж сонсон. Каверын зүс байбек орж ирсэн. Сооло харин байбек хийгээгүй. Чи стор маанаг болцсон сахиулаад гараа авчихсан байр анзаас харин чат руу оноод гисэн. Тимбрийг бас баримлгэн шүү. TP зогсоол байсангүй дээ. Тортын зөрүүг стац бол ер нь бол үзээтэй л байгаа маань хоёр баг. Яаж мэдгэр болсон. Айн бандаас илүү авцсан байна гэдсэн. Баг багаар тортын зөрүү ойртоод шүү. Мета дуус болоогүйгээс илрээч дараа. Хүн хайгаа явсан T2000 Антарсыг олоод татсан байгаа. Өөрөө X дүүсэн.
Kyoto-ка сэрчээрээ татчих сайрам Кауригийн булаа орж ирснээр эпигээ нэг гаргаавчлаа. Тайны дээр тат. Нэмэ дэмэж өсөнгөө тайныг чиз байгаа. Ара квестний илүү юм шиг л харагдаад энэ да. But silence after silence here being nullified by quick plays here. From Quest Esports doing Таны дэнтерч тэр болоо л байна л да. Ингээд альчи тэр хоёрын ялгаа дэтээр болоо гээл тэбэн нийлээ өстэй. Тэгэл чи нэг одоо төрүүлээд 6 хитэн толчдаг учраас дэйт гарах туссан мариулаад ирдэгтэй альчид тал. He's almost there. This BKB, this level 25, like it'll get you there. You've already got the shard, but you know, the issue is actually getting there. Getting your experience now. It's no easy feat. Лейтийн тим руу аим шүү дээ. Тийм тэ. 25 хүрээ. Give him the wisdom rune. Yeah, actually he does need the wisdom rune. Ramses is pretty close. Not really sure how much that 50 chemical rage heal is going to do for him. The alchemist 25 talent is a bit I guess the movement speed is the one that's gonna be useful in some games. This game, the regeneration not so much because of the Skadi. Ретенсэн унтраацсан. Заран фантасын зүгээс юм хийвэл хийж гээд байгаа юм болоо да. Миро 25 хүрэхэд ялангуй XP дутсан. Голын дээрээ гаргаж байгаа дэр 25 хүрчгэр л юм байна. Storm Jam-тэй Pressure дарцууч шүү. Нэг л глобал сайзаа юм байна. Active Quest-ийн support-о технээсээ лотосоор бааваад эхэлсэн байгаа харагдсан да. Глобал сайзанс бол нөлөөлөхөөр гүйл болцсон байгаа харагдсан. Нэг глобал бол positioning from Quest, not making things easy here for the side of Nine Pandas as their smoke will time out. They're doing the right thing. Allow the Trailblade Illusions to shove up the lane. You put a high ground ward, you huddle around the high ground ward. That's the textbook way to play when you know your opponent's up to something. 2.5 minutes spawn means that he could spawn bottom, but за тэ Giant дуллаа гэдээ боллоо. Сагним see how teams шахчих болно. Ачмэст. Now look to gain a foothold of this top half of the map, now smoking across. They look to smoke into the base. At least according to that line, they might think that they're either inside the base. Joy-ийн power-ын DD руу гарч иж байгаа юм байна. Соологын зүгээс бас X гарах гад. Тэгээд яваад байгаа refresh дээр бол 2X ороод ирэх боломжтой. Quest Esports, they move into the mighty mines. Oh, they're gonna wait for somebody to TP down and kill the hero. Whoever that's gonna TP down, watch top lane. We'll see what they can get done here. That's a lot of illusions. Someone has to go back and deal with it. TP number 1 is the Timber Saw. That would be the most difficult one. He blinks in immediately for that. Ramses as well was lingering in the area, so they couldn't make it as easy, as fast as they wanted to. Nine Pandas, though, Kiyotaka and Antares just being chillin' in the triangle. Импрэ дээр харуулж байгаа. Өөрсдөө айлгаагаа оруулж байна. Антарс болон Kyoto-ка нэг баатрыг бол хангалттай унгаачих өөрсдөө юм шиг энэ хоёроос хангалттай. Хүрээд илүү гарч байгаа юм яхаа. Kyoto-ка өсрээд орсон. Рубигийн нэгсэж чад унаахж үзсэн цаанаас булаад аварчлаа. Зөрүү дээр нь соологын тэнцээ. Тайны соолоц юм да. Малик хөлн дээр манаг болц системыг хөөгд байгаа. Нэг шанаа орж ирнэ. За шанаа ороод ирсэн. Манаг болц системыг диби зохиод. Гүйцэсэн захиад дахиад тиймэрнээс бариад атсан юм байна. Брейк дээр тиймэр умаад өглөө. Тиймэр ирсэн мах. Бай чадахгүй шүү. Тэгээ одоо энэ ч байбек байхгүй. Oh, Antares is gonna see a bounty. Okay. Yeah, there it is. There it is. Okay, that's buyback. Okay. Woo. За тиймэрийн байбек орж ирсэн.
Стерэн бай гарч байгаа юм байна. Гарч байгаа юм байна. Тийм байна. Хамгаалт бол байж болохоор харж байна. Одоо хийх хэрэгтэй дээ. Хоёр талаа одоо шийдсэгээд л орж яснаас. Конкокшн чаржж байгаа. Яваад орсон авлаач руу үсрээд орох юм да. Тайны дээр нөлөөр өгч зохиод гисэн. BKB дараа зөрөө тайны наа. Өөр амзэс. Тусчээ. Таас шиг л очиад өгч байна. Санайн фантасиг харин гөвчгөн бол орж ирэхэд байгаа нэг өвчээсэн. 18. Байлик нь 3 удаа дарсгэр тоглолцсон уу те? Тэглээ. Амарын хизэж биглэхгүй батрийг ихгүй. Эхнийхээ 3 гейм дээр спамчлаа. Манайд яг энэ ийм дотоод байсан юм аа гэж байна да. Эдийн тонёсноор гейм захиаж үзэж болж байгаа юм. Яг тийм үн ханш байхгүй л байгаа да. Астр үзья. За донэт шидэрэхгүй Астр үзье. Өөс Астрыг үзээг байгаа. Хайж олох. Астр нэлээ. Өө нэр тань тийс юм чи. Эйгөө юм шүү. Надад чи эвгүй. Тэгэхээр юу ч гэсэн энэ 2-0 гээд юу ч гэсэн тооцоолохор баг бол биш үл. Энэ 2-0 дүүлсэн гээд шууд тооцоолж баг бол биш үү шүү. 3-ын бүрүүд нь дууртай нэг дээр. Энэ угаасаа саамн эксперт л юм байл л дээ. Касане гэдэг тоглож. Лайкан Enigma Beast бүгдгээр тоглодог. Бүрүүдэрс тоглодог. Carry match-up дээр уг нь бол PL гээд гой сонголт авцсан юм байна. Гэхдээ амар боларцсан юм байна. Монет. Донэтлийн хамгаалтан дээр готл төрүүлээд бидэд буусан. It is down, and now they're going to be able to get themselves onto a tier 3 tower. Tomato, though, the momentum is down. Success. He plugged himself into this one, but Tomato... Ээжтэй бадарал хаалга тогшиж үзье гэсэн юм уу да, тийм одоо. Бүгдээрээ буугаад ирсэн учраас заавал хүчлээд авах шаардлагагүй. Тараад өөрсдөө фармлж болж байна. The question is, was this worth it? 2 minutes of your Aegis? Сумайл оркид авлаа болсон юм бах та. King Sumel тийм байна. Оркид аван гот нь пак нь өөрөө юу л авцсан юм байна. За тэгэхээр бол геймдээ бол пакка контролж болно. Инсивлрүүтэй темадо дээр оркид өгж байгаа. За эйжс нь бол фингэрдэж байгаа донгаачж байгаа юм байна. Какка. Бас өөрийнх нь нэлээд авах дуртай хатуудын нэг шүү каккач нэр. Болжлыг лайн дарчих гад байдаг юм. Line Nix mixer. Ортой давлагчтай. За буцаад байлдаа ихэд бол сая бол ганцхан фингерээс учраас байж болохоор шүү. Daggerтэй line hex гэж бариад нэмээд ravage орж ирнэ. Өстэй комбат байж болохоор нэ. Чорчин гут нь баг илүү болоод ирчихтэй стандартад тоглохдоо. Тийштэй. Начаа ятсан юм л нөхөд дээ. За хэгстэж бариад нэмээд равэж 3 баатар дээр Рубикийг гүйцээсэн Касане BKB дараа зөрөө зогсон. Тайдын зохиод амин нөхөд тайдыг арайч гүйцэхгүй мэнэ гэсэн ээ. Жандайг нас давхар унтсан байгаа. Өөрийнх нь BKB дууссан. Чи лайна гүйцэх гэж үтсэн Касан лайна гүйцээгээд гараас street талаараа storm оноод өглөө. Бата дарсан TV тайдын үргэлжлэл зохиод байгаа. Тайдыг бол арайч унгаачихгүй юм байна. Астрид бол дайчгүй дээ нөө. Гүүч юм уу? 2 спортын амгаараа. Дэжгүй өшөө. Коралцсан гэхээр. Уг нь бол айгүй гоё харагдлаа л та. Жаар бүрүүд онол онцхаар харагдсан. Лайн баг 1 секунд тестсэн бол дахиад имплекс гарч байсан да. Юмнуудыг хийлгээгүй гэхэд бол бүрүүд бүр хангалттай босс хийж чадаад шүү дээ. Бүх скилэнд нь орсноо. Тэглээ.
буцаж цохиж өгөөд Одоогор ирэхээр хийлээс гарахтай маш арай л жолоо юм л да. For the most part, yeah, Ari's going to be able to get himself a free Рубикийн shard. шард. It just seems like TSM, maybe not the cleanest fight there on the bottom lane. Тимато. Like I say, they got Тимато бас нэг чойргоор амар чойрдог and юм they биш just шүү. feel comfortable in their times to get these rotations around the Тэр map. ямар Яг тоглолт хоо- үзлээ бүр нэг Just don't have the Network System-ийн 3 momentum баг on the same pace. It doesn't 7-8 дээр яваадсан. But that move from Aster was still good. It's Okay, showing that they Kingo. understand how they need to play Dota. It was a ravage for a metamorphosis, so in some ways the Terrorblade cannot push. They Жог can нь push саа the өгшөлтэй Master, it's carry the штэ тийм одоо. butterfly, and you really won't be having anything on the PL to help Нөгөө them play Тандра that Predator very Awake нөлөө тэр явээс Infamous гэдэг багаас гарч ирж байсан санагдж байна. Астер комбек үжээс болох юм байна болох юм байна. Carry дээр. Illusion control байгаа. За койд уцаа сумал. Харин хол өсрөх байжээ. Эндээс бөмбөг бол гарч иж байхгүй. Okay, this is really bad because Тэр тэгсний хайраа Дайнал төрүүлж алахгүй бол 2 корн хоёулаа л хэцүү юм байна. ТБ-дэж үзөө пактаажц. losing the last outer tower, that is a problem because even though your PL can spam the hell out of the creeps with the spirit lance, it's just impossible to mount up a fight if you don't have any outer towers. Битастай манай харамлаа. За diffuse-лэл гарах гэж байгаа юм байна. 23 минутанд ганцхан аг нэмтэй. And like you say, they're going to be nowhere near being able to deal with this one. And if you're TSM, are you just waiting? Угаасаа зовох юм байна. Өө лейнинг стейж бол хэцүү. Готл баг юм хийхгүй баатар. Yep, you're controlling the map. Тэгээ бүрүүд Рубик 2 дураараа бас бүрүүд нөөрөө өчтэй баатар. Even when you get Рубик full нь хажуунаас фейд болт спандад авах юм бол gonna be pushed in. You're gonna know everything. You can make any play you want. Smoke, хэцүү лейн явсан юм байна манайд. slow push, farm. It doesn't really matter. And we can Зан see чакрага хараа алдаж болохгүй байна да бөмбөг. the Brood at the top of the net worth by Нэг чухал даалгараас хайгаал юм байна. PL. It's been a long time since the Чакра алдчих юм бол Рубик нь чакрада TP-г метаг нь ордон гаргуулаа. this Phantom Lancer Лээ болох. is not looking good for Monet. Тэрээсөө л өөрөө котлолоо өрч. They will smoke up on the side of Aster, but without the diffusal blade, the PL just still doesn't do enough damage. And yeah, MBK Five-Man би smoke хоол around байна. Aster, they need to try and do something, even if they Тэг өөрсдөө гараад ах юм. Астер. as long as they got 3 kills themselves, it would be a nice trade for them. But TSM, Ялан Дахиад нэг Рошоно өгчих юм бол тэгээ бүр it's just really hard to үзээгүүл гэж find бодоод байгаа юм some шүү time тий. to out. The idea was to get some kind of control. Тэг over эсвэл the өөрсдөө point ял. because that's Ер what нь Roche гайгүй does. хэлбэл So ялан they штэ. won't smoke out before the Roche happens because it's a little bit tougher for TSM to do it, and they were hoping to read it, and they were hoping that Пакиг X-тэй өвнө шууд унааж болно. Пакиг олоод харчвал иймэрхүү нөхцөлд бол харин модно X-тэй- нөөрч байгаа үед бол хэцүүхэн л бах та. Бөмбөг урдаа явж ороод нэг баар зоосон. Касана шууд харпунд дэш татаа дайрсан Импелиста. It's stacking up, but at least they're going to be able to get this push away. Ер нь баг тэр бүрүүдээс бусдыг нь дэмэж нь хурч юм биш үү Хексэн дээр явж орж ирэхэд. Чэндид. Тэг хөөрхөө хаа. Гэтэ бас би л тэгэхэр чин урдаа бас байж иж даймаж гарна штэ. Сэрдэг баатруудаас өмнө би л нөрөө урдаа зогсох юм болов. This is a big thing as well that the storm spirit was showing on the map in the bottom lane. So Тэгэл урдаа зогсдог болчиход бол хангалттай байж чадах юм байна тий. hurry, he's got to come through the twin gate. In fact, Тэг ядаж койлд болоод койлоос амьдрдаг. maybe just to try and push this lane back out. Урдаа зогсоход бол ганц аюул бол койл л штэ. Using these Terrorblade illusions to push the lane back out, take away that catapult wave, and then set up again. Roshan, 37 seconds before the big man's back. Касаны бол тэр чигээрээ зодлгүйгээр 3 дахь айтем сонголтоор X авч байгаа юм байна. Storm дээр барай гарч ирнэ. Хилийн жинхнийг олоод бас Хексчгэд Тий. алчдаг да. Aster needs to outpush bottom and the mid lane so much. Зарим тохиолдолд одоо жинхнийг нь олцсон мөртлөө нэг яаж чадахгүй нэг үе байгаад идэв шүү дээ. Gonna be a complete disaster when it comes Тэрэн to дээр бол бас энэ дээр ийм юм байж болохоор тийм юм байж болохоор л харагч. TSM doesn't need to TP back. They're just gonna Энэ олцоод байхад яг стам барьдаг юм байхгүй. Тэгсээр нөгөө доблган гэнкрийг нь уншуулад алдчихад байдаг. So he moves himself back. There was no harpoon drag back in. Has that ravage if he needs it? Pipes up, going towards the Shiva's here as well. It seems like Roshan is back now. So it looks like TSM. They just want to push this top lane back. Яа Рошон гарсан. Рошонд чеклэх юм бол орооч чод Рошон авчна гэдгийг мэдж байгаа. Now make their way back towards the Roche pit.
very smart things Астрын that they're doing зүгээс. here, making sure that the lanes are pushed out before they go for the roach. Because what's gonna happen Би if you райт just walk хэмпүү. into the pit is that the Тэгэл ямар ч line тааш bottom диффюзлээ lane авсан. gets Одоо pushed out. тэгээд So траск after авах юм you're уу, gonna манта авах have юм to уу? deal with those, and that gives the opportunity for the line and the Томат Spartans to цантууд get ах уу. you don't want to get into that scenario. Траскан ч гэсэн хот юм байна. Яах юм бол. Яар шанаа зөвхөн ихэлсэн дээ. Лайт нэг л дээ. Сэлвэр санаж авч болж байна. Койл дууссан ч гэсэн брэклээ гараач. Yeah, they're not close. They will smoke up. Угнаа смоксон. Гэтэ You're missing off the map. You're not Хөлөөсөлж амжаагүй. getting the rush. Yeah, and now the twin gate again, the push through. They can just play a little bit of push pull around this map. яг ихтэй дээр бүшлээд ирсэн. Урдаас авч гэж үзэж байгаа юм байна. Мантаг алдсан. TSM-ийн зүгээс бол дээгүүр бүшлээгүй. Гараа авцсан. За нэг илүүш нустан гут. Пенглээд тэм одоо багийнхандаа мэдээлэл өгсөн. Чесмагцсан лайн яваад байна. Лайн бол ганцаараа явахгүй. You don't want that to happen. So you just go to the part of the map where you're pretty sure that the enemies are not. You outpush the waves and you continue playing like that. That's what your lineup is good at. You still need to be careful about the big fight. It could be something that takes you down. Westмөрөөр нэлээд хоол өсөрч байна шүү. Map at least he dove in deep there to get the wisdom and make sure that TSM don't get both of these heroes. It looks like they want to once again push onto this high ground tier 3 tower, taking a lot of Доогоор зөхөө дуучж байгаа. Таав нунаад байна. Тайди шаард орж ирсэн. Метеор амриста. Тимадо. Сандра ирлээд амьд үргэлжсэн. Тайд руу шууд бүрүүд касаны даарцсан байгаа. Глимберкей боксер вишинг болсон касаны BKP-г оос эргэлцсэн. Өөрөө гардаг дээрээ. Жэвдэ байгаа равж орж ирээд касаны улснаар жэмэ алдсан. Яастрин. Комбекийн эхлэл цаг. Болчуудаа 9000 нэтворкийн зөрүү болцсон байсан сая. Ганцбаатар унаал 4000 болоод аваартай тоглоо. Өрөөдийгс тэгэл унгаач ивэл. Болчих юм та. Аав нь detection-гүү гэж өөрөө жентээсэн сая. Тайд руу дайрдгийн зөвөл юм байна л да гэсэн. Сандартуулаад амин багцсан тайдын шууд хасчихъя гэд. Наач damage хангалттай байсангүй. Хайдыг нэр унгаачлаа гэж бодоход бол шууд доотлоор нь орч болохоор байсан. X6-ээс plate mail авсан байжээ. Plate mail авсан. Ива нэг нь 2 physical core байгаа. Тэр нь айгу гоё болж хүртээд шүү. Астр. Comeback-ийн замдаа орцсон санагдаж байна. Шаард байгаа. Темадо мета дараа зогсон. Ravage хүүгээд шууд өгсчил гэж байгаа байна. Какагийн стаа орж ирээд Темадо унах тундгцэн биелээдвшин. За дотоос дараад өвөө яа. Өдөөс андарлаад бас амиад өрцөн. Сөвлрип орж ирсэн юм биш. Андаангийн хил орж ирсэн юм байна. Төвггүй хамгаалж байна өө. Астрал. Тэ зүтрэхгүй хамгаалж байна. Одоо ч тэгээд ийм агнемтэй PLS хэрэг өгсөх хэтрээр. Дэн. Ядаргаатай ажлуудын нэг штэ. Жижигт котлтэй. Шууд бараг 2 спритлээс шидчихнэ. Тэн ойлошнууд өндөр даймажтай. Illusion өндөр дэмждэг гадна нэг нь ч гэсэн хөөрхөн өндөр дэмжтэй. Агнемтэй ойгоод 2 шидчих юм бол тэгээ бүр 6-аад 300 дэмэж байна гэсэн үг шүү дээ. Бараг chain аваа юм ааш. It's just impossible to go high ground like this, so TSM are gonna have to find another way. And Terblade, what do you want? He wants the Silverite to come out as well, some even more damage to come out for Tomato. За одоо л өстой яах вэ болцоо одоо. Бэцэн ТБ сэлэр үж авч иж тайдаа унгах хэвээр юм байна. Анта гарцсан 3000 голтой гоё болчихжээ. Бас уулных болцсон байсан би л метеорд ансраар нөхцсөн байна. ТБ-г оргүйцэд ирсэн. Траск авчихаар дахиад 1000 HP нэмэгдэж чинь 3000 HP-тэй бие. Астрын хожих магадлал нь мөр ихсээд ирчихжээ. 55% гэж зааж байна.
hard for Aster to find the fight outside of their base. That's the only thing. Yani давсан XP ч гэсэн айдас өндөр болоод ирсэн юм байна. TSM хамаагүй энэ голдоо багаараа яваад байгаа учраас XP хоцроод ирсэн байна. Yeah, this is where it looks like TSM playing away. So, do Aster really want to take a fight outside the base? It doesn't look like it wants to. It looks like they just want to build up to the heart on Monet. It's hard for them to be together outside of the base. That's why they're probably not going to be fighting. Yeah. And how do they play around it then? Do they wait for the heart and go for a smoke and look for these heroes that are split up? Санагийн Hex гарахад ердөө 80 гол тоо. Even split up, they want to get aggressive. The heart changes a lot because it allows you to survive for a very long time as a PL. Хари. And then you Тайдын шаардыг олгаалцсан юм байна. Жижиг рэвэж. teammates to connect. Чваргал лайн скил юм байлаа л дээ. Стан бол арай бага. Рэвэжийнхаа яг талаар өгдөг лөө. 75% хаа талаар биш. 4-3. Дажгүй юм биш тэр. Стан талаар. Рейнж нь 75%. Just how quickly that's going to happen, or even if it is going to happen, because TSM again playing away. At least 2 minutes before. Тэрэж авч унгахаар болжээ. Түүнхээр л тайдан унгахгүй л амар хэцүү нөө. Towards that next row, she can get even more siege damage on the tier 3s. That is something that they have to do right now. Сумайлийн шаавд орж ирсэн. Өөрөөс нь гарах даймаж нэлээд нэмэгдэж байгаа. Уурлаад тийм 2 удаа. Зүрх гараад ирсэн. Одоо бас PL-ийг яаж унгаах болоод эхэлнэ. Ой. Вай тань зүгээр ч танаад. Мата өөр хариг онохроо. Акин шарт. Тэрэ цогтөг үлээ. I never remember what this is. So the bonus magic damage and hook attacks all. Okay, so it's pretty nice. Yeah, it's a pretty nice buff. Тэрсэл үрж авцаа. Одоо нэг Рошаны дан л хэлж өгөндөө. Рошанаас өмнө Астрын зүгээс smoke авсан. PL has the heart, but some big items have come out as well in the last couple of minutes. The Shiva for a Tidehunter is huge to protect the supports from both the Terrorblade and the Trust гацсан баатарлаа гарчуулдаг би өөр. Гоё боллоо доо. TSM-ийн зүгээс баасан smoke дээр ваардаар мэддэхгүй гараа ятсан учраас Астрынд гинтж мэдэндээ. Гиндүүл гинтчээр л smoke авсан байгаа. Илүү шангаалснаас. Тэрдэг бол мэдцээ. Тэр талд байгааг нь. Дахиад нас бол харж байна. Шөний цаг. Хойгоор нь тойрцсон. TSM бол айхгүй байлчаал гэж байгаа юм байна. Сэлвэрэж авсан байгаа тий би. Тайтын шууд брэклээд онгаач болно. Касана бас хекстэй. За TP-ний хэл заах хэрэгтэй юм да. Тай доноо вайгууд харагдсан юм байна шүү дээ. Уул маш гоё харагддаг байгаа. Дэрхтэг үг орчил. 2600 хүн дээр хармахтай. Чангаад бол чанга юм байна. Тэ нэг л өөртөө байлыг шийдэх үзэх юм шүү. Тэ бас Тэпэн вишин гүгүүж ирээд амар гамблахыг хүсэхгүй л юм те. За яваад орсон. Сэдэр дээр бөмбөг одоо таарцсан байна. Тайдын өргөөд нааша тибэргүй ордсон. Брэклж чад хекссэн. Тайд дээр даймаж хангалттай байсан. За тайдын ургаацсан үрсүүлээд дан. Котлын бас ургаацсан байгаа. 5-3. Төмөр маныг угаараа явцсан хүчсэн зүгээр. PL ямар өндөр даймаж үзүүлээд байна. Тэжээ бакнекс зүйлээд унаад өгч байгаа юм байна. За эргэж харахаар болчлоо да Астрараг. TP Мандан Бадрлын цаг. Шээ PL-ийн Мандан Бадрлын цаг. Эхэлсэн юм байна. За дахиж ороод электрик вортексээр татаад Тимадыг гүзэгсэн цаандардаж амжаа дүүргсээд ич. Тимадыг тохирсон гэж байхгүй. Зайлал багаас 2-2 buyback орж ирсэн. Тайд нь бол байхгүй байгаа. 20 секунд. Манай
Хамаагүй дайрмаар гүлэн да 5 баат ресэг байгаа штэ урдаа яваад орцсон байгаа маа нэ. За Хикс орж ирсэн. Яах ч гүнэ. Хиксэн дээр даймаж гарч ирч чадахгүй бол. За тайтарсан. Одоо Астер илүү болсон. Тэ мета байхгүй. За дахиад мөнэ. Шаалда дарсан яваад байгаа. Койд уулцсан өндөр даймаж аваад байна. Мантага дарсан байгаа. За нэмээд Хикслсэн гэсэн цохилтын даймаж байсангүй. Гасана BKB байсан учраас тухтай зохиж чадсангүй. Манаг уулцсан сүмээ тэндээс шууд main fight хийгээд унаад өгсөн. Ravage эцсүүд нь орж ирээд нэмээд шаардынхнаас орж ирснээр Тимада унаад. Я бүрөөч мөн адил онж байгаа юм байна. Дөрвөн баатраа алдсан TSM. Рашанаас алдсан. За би лейж зарчвал тэгээд бүрлээл бархан болчлоо доо. Энэ юу ачив? Хэдлээс аваад байгаа юм хта. Dispenser. KB аваад dispenser авчихна уу? So you get double finger guns. Pew pew. You know, just give them the old finger guns. But yeah, double Ravage. So 96 seconds before Ravage is back up, and now with TSM being on the back foot, they've got this Aegis onto Monet now as well. За эдээс гэж юу юм болчлоо да би EPL одоо юунаас ч. Аяах учраа байхгүй. The idea is now that Monet needs to be posturing aggressively. You have the heart, you have the butterfly, you have Тоглолтууд ер нь 5 цагаас эхэлж байгаа шүү. Өдөр заваарг орой гэх юм уу? 5 цаг ч одоо орой руугаа төгч байна. Тэс хоошлох эхэлж байна да. 5 цагаас хойш хамгийн сүүлийн тоглолт 12 байсан. 12-оос нэ. Тэсэлээ. Тэ 12 мөн. 12-оос. За хойгоор нь тойрж гоод бөмбөгийг X чад харпунд дэж татаад котлыг нь хаасж иглэх. Хаасаад ихсэн юм байна. Зөрүү тийч андаа ингэ унтсан. Ёо. Таад биш юм шиг зогч энэ да. 3-5. Монет гэдэг өнө айхшилтан байхгүй. Бүрүүд нь саагж орж ирээд. Дайны нас гүйцэтгэн. Тайди вайбэг оржсэн. Сумай зүрж өсөрч орж ирээд. Рубик гүсэх гэсэн детекшнгүй бол нас Рубик. Манаг болж байгаа. Өөрөө хийсэн юм байна. Яа. 2 кор байхгүй. TSM. Ахтэй үзэтэй байлч нь үлч. Уг нь бол гоё эхэлж байгаа юм шиг харагдлаа. Тайдигаа сонгоцсон байсан шүү дээ. Котл тайбек болсон. Ер нь 3 алаад чадсан. PL эцгүйсэн бол баг унгаа бол унгачаар харагдчихсэн. Now they're going to be able to go into the high ground. Are they going to try and force out buybacks from TSM because these two big cores here, same second on the respawn, 40 seconds on the clock here. Jim Park гайраа авсан бай. Яа, өөр тараагүй гайраа энэ. Тийм бай. Нэг дуусаад ийш орё доо. Дживист гост. Дилээгүй явж явах болохоор амар юм аа. Спойлер гэж яах вэ? За дахиж сумайд орж ирээд Рубикийн байрснаар нэмээд рэвэж орж ирээд Касане дайбек болсон. Тоглоом дууссан. Синцэгийн дөрөв тавигдсан юм байна. Би ганцаараа баа хийгээд одоо яах вэ? Уус яг PL гарч ирээд тоглоом дуусгаар байсан та. Харин ч удаан гаргаж ирлээ те. PL өөр нэлээд ударсан байсан шүү дээ. Яг орж ирэхэд бол 7000 гэдэг чинь TP-гээс орог 2-3000-аар тасарсан. Үзэтэй гамаа гэд. Үзэтэй байна. За энэ тоглолт дуусаад Астер ихний тоглолтоо хоцсон. Бискос чаатер байлоо. Гайракоптер орж ирсэн. Нэг багийн сэрэгч.
Стартдаг л байсан Кара дээр нэртэй. Нэг хэсэг Enigma-гээс шиг. Ерөөсө спортоор контрлог бол 2 рейнж Кара авчаад байсан. За нэг нь Black Hole-лаа гэхэд late дээр бол 2 талд цал зогсож байгаа. Black Hole ороогүй нөгөө Enigma-гаа зохиж унгаах. Тэм дэлгүүртэй тоглоод байдаг байсан. Бэндэтсэн гоё л доо айдлаануудын Black Cannon-даа дарж чад. Тэгч боломжтой. Meanwhile, 3.5 minutes in, not even getting to the water runes yet. Stinger and Tiger having a battle around the rune spot. Спорт алч юм шүү дээ. Алч стрингер алч ясаха. Тэгээ бас байж болохоор энэ чинь содо коуч хэрэгжүүлдэг байсан тактик яваад шүү дээ. Ингээд алчи явж байгаа. Зодож офлейн дээр авдаг гэсэн. Агним шахдаг. Sacred just isn't having a game at all. Stinger launch concoction onto the willow and Margo toss into the ruby. BCN дээр toss back гэж байгаа үзээ явсан унжил байгаа юм байна да. Хүлтэгээ үлрээд хийсэн. Хасаа өмнө. Тэр амийн үрчивж байна. За concoction-ээс орно. Наалтчаад тэгээд тагстан болчихнаа. Get the kill on the willow as well. Evening the playing field. Газар үлэн чиг парк. Save rotation дээр Балардис болж байгаа юм байна. Болж шүү өвжи. Энэ үнийг даврааж болохгүй юм байна. OG with some nice offlane here actually works out really well for him. Тэгэм дээр 14 минутанд скат явж гарч ирээд дууссан шүү дээ. Яашаа гуталтайгаа. Тэр бас нэг темплар дээр бүр амар баларж эхэлсэн шүү дээ. 3-4 гэхэл. Тэгснэл ялгаагүй зүгээр. Тэнцэн бэ ямар юм дэвлэгийг нөө. Энэ Riyadh Master гэдэг 15 сая долларын Шангалийн сантай тэмцээн байгаа да. Энэ жилийн TI-ийн сунгаа тэмцээн байгаа. Ойролцоо Шангалийн сантай. Одоо Dream League-үүдийн хамгийн том нөх юм аа. ESL-ийн хамгийн том тэмцээн явж байна да. Сауди Арабиас спонсорсон тэмцээн явж байна. Тэрний тэгээ play-in stage гэдэг. Эхний ээлжинд 12 баг 6-6-аараа group stage болж хуваагдаад. За group-ээс хойш тэргүүлсэн 2-2 баг нь гараа ирчихнэ. 3-4-5-6-ад орсон багууд нь нөгөө зооны 3-4-5-6-ад орсон багуудтай онолтоор таарад хоцсон багууд нь дараачийн шатандаа шалгараад. Нийтдээ 4 баг хасагднаа энэ 12 багаас. Шалгарсан 8 баг энэ цаана хүлээж байгаа дахиад 8 багтай 2 group stage давагдаад дахиад group stage-ийн тоглож явна. Визийн голруу дайрцсан. Маго 2 skill нь cool down-тай байгаа. Дахиж нэг Overlord-ийн slow дээр тайг зохиод гэлэн үзсэн шүү дээ. Дээр ихний Black бол орсон болооч тай. Jimpark гүйцэж чадаагүй. Сэв нэг зохион болов 2 зохиор болчлоо. За зохиж чадгааргүй болоод өөрөө ухаархаар болсон. Нэг маань өөрөө айгүй л орсон. Байдгаал хийж энэ да. Ёо цааштай. Яа, баг үхчихсэн гайрахад 2 батрын ард ороод үхчихлээ шүү. Хоёулынх нь experience авсан. За цагаан анзаарангуудаа Biscos-тэй ойрчмор. Westmin аав нэг чичирслээ шүү. Ширээ дээр явсан өөрөө маанаагүй болсон Scofield. За даралцаж урдаа авсан. Тайгаа илүү урдан байж чадлаа. Эсрэг талд нь BCM айлхаа Westmin-ийг авсан дараа өвчгийн supportод. Арай эрт онлайн болготой. It was big that they got that BCM going in for the enemy wisdom rune. Now Sacred already used the surge here as well. Саландрууд Dark Series бол гоё сонголтуудын нэгдээ байж. Өөрөөгөөс айтамждаггүй өөрийнх нь illusion бол суугаад illusion гарч ирнэ. Ваавганаас бол illusion гарч ирэхгүй учраас маш гоё сонголт байдаг. За бас нэг Dark Series лейн пүшлээд байдгийг ваавгаараа болоклоод хамгаалсан учраас нэг гоё сонголттой үлдээ авцсан Юраги Рубикийн зохиол өгсөн байгаа. Рут орж ирэхгүй нэ. Бейтбол тэгээд баавааныхан даймажийг хасцсан учраас Рубикос судалгүй байгаад байна.
this is good. This is keeping observers hired, you know. You need an Таах ч бас нэлийн задгаад авалттай нөгөөдөө. If I was observing, we'd have missed 4 Дайлынхаа мафтер болж өгөх тоглох гэдэг. It's a lot of stuff happening actually. Дидэрүүн Storm доо гэж хаад кил орлого явах боломжтой болсон. Really good kill threats. Observer, watch out. Storm is gonna do it. He's gonna kill someone. I mean, 8 minutes Энэ in миний just зүгээр cracked харагдах юм бол арай. feeling the pain of that. Заалаач ийдсэн постадаас нэг олдуулсан. Татж ядсангүй. Стан дээр нь VCM яваад орцсон. Electric Vertex-ийг. За өөрөө манаг болсон. Jump бууж ирсэн дээр call down хийж удаашуулж гаад. Цохоод ихсэн авланч стан дээр Jump гэлийг амжилттай секүрлээд. За тэр тайгыг бас элдээд өгч байгаа юм байна. 3 бат. Тост нь. Тоосон дээр яа шилтэй шарж байгаа дэмэж. Харах өрсөнгөө. Hey, I was right. Storm was gonna kill someone, but it turned out it wasn't someone else. It was himself. It happens, man. It happens. Part of the map has opened up now as the tower is removed and Lone Druid has started farming this area. As he's sharing the area with DM, there's so much farm available on the map. Хийлдэр дейтэн гоё хэлсэн шүү. DM can farm low in the Австралиа зүгээр хаалгаар оруулангууд замаараа хамж явчраал. Oh yeah. Solar Crest already done. Going Etherlands after. Oh boy, Jim Park, he's going down. Man, he just got solar crested. This is Баагаа болсон Jim Park. Enigma core, you just go solar crest rush and so damn strong, man. This early in the game, you can't even fight back. You'd think that, oh, your gyrocopter just killed Airlons. Yeah, with what attack speed? -7. Яста орсон. Scofield. Дахиад нэг станд болно. He's in your mid lane. He's pivoting. Рүүтэнд орчих юм да. He's destroying him. Schofield about to get taken down by Seb. Тайган цохилд орж ирэх үзээсэн. Та нэг нь Black болдоо дөвжигийн 4 5 баатар ирсэн гол. Тэр нэгэн ч оргаач. Лондрууд бол та барилгыг харьж нэг асуудалгүй. Онгашдаг баатартаа. Барилга дээр demolition skill. Энигмаа бай. Jungle. No, it is disgusting. Look at him. Jimmy Park. He can farm jungle. He transitions from Хоёр утсан байгаа Jim Park. Sorry, I got excited about Mail Storm мод үүссэн юм болов? Өөдөө игний. Өөдөө гайротоос хэлэхүүтэй. And the enemy creeps. Oh, it's fantastic. It's not advised for core alchemist, but as a support alchemist, it's a legit play. The swarm is done. Yes. This is ancient Finnish farming techniques. Магагийн амьдрал нэлийн юм байна да. Дагер бол хол байна. 11 минут нь Facebook заалтсан. The first 15 minutes or so. This is all coming together very nicely. За тэсээ төрүүлж авдаг. Лондрууд байна да. For Uragi's bear coming in. So барилгатай харьцаад авчиж. BZM just needs a little bit of breathing room, which I think the rest of his team should be able to oblige. Yeah, I think so. I mean, this game is so high tempo so far, and I think overall the timings are going to be around like this Deso on Lone Druid. He has Mask of Madness, he has the gloves, so his bear already hits really hard or really fast. But once he gets Deso, he's going to hit really hard as well. It's going to open up the possibilities to take Roche and will threaten tier 2 towers more as well. So that's the big thing OG are looking towards. On top of that, Гэнэш дахад өөрөө таанкерсдаг Лондруудад. going for range. Баагаан зогсож байхад өөрт нь лайфстайл ордог учраас. You know, not the most common item. Сайхан баамлаг да. And but let's be pretty damn useful. Uragi. Well, life still back up. Plenty of regen for him. Я тайгын сооло гэлээ орлого амжилттай. Өөрөө харин амьдрч юм байна. Хөөгөөд ирвэлээ DM-ний ч хүлээж байгаа. Solar Crest өгч удаашруулж гад. Астана хийгээд амжсан. Цаашаа бол явахгүй байна. Өнчигтэй 5000 гол ингээл байхгүй ч юу. Storm авч өгөхгүй юм уу? Мага дээр орлоо. Рүү та мочтой. Мага зөрөөдгүйсэн. Итийг тоостож олдуулаад. Гараа явж байгаа Storm-аас гад амьдрч байгаа амьдрах гэсэн. Хавь нэр тайгыг унгаацсан юм шүү дээ.
scraps, little crumbs here for Beast Coast. Maybe. Yeah. Option the vacuum, the lift up back, BZM with a Огт дайчгүй тоглолтын хөлөөрөө and now in comes your конкокшн чарлжсан альчирууга they can't catch this storm. вакуумд жортуулаад Sacred went deep, but унгач гэсэн даймаж хангалттай байсангүй өөртөө унаад спортын зэрэг 4000 голоо тоглосон байна. But good reactions by OG and how they played around this. I think right now Beast Coast Сүүлийн энигманууд энэ юу авдаг болчиход байна те. Хитрэлийн Tiny had шаар like then they could start threatening things, but look at this. За 1000 юм авъя да авъя. Огракс амтаж авсан. Таны 2200 гол ихэд лаг нэм гарах юм байна. Гэтэ бас нэлээд хожуу гарч шүү. They needed, this is what I've been, waiting for after we saw the first series. Үүний даварцсан гайраа болохгүй харагдана. pressing forward and relentless stuff from them. And Dark Margot's clearing out Eidolons in that top jungle. DM standing here, almost goading Beast Coast to come and join them in a fight. Tigers killed off the homing missile, and he wants to terrorize Dark Margot here. There's no Shadow Realm, but this Dark Willow still He didn't want to fake pump it in the very end when Avalanche just stops it over and over. So Боо нэг юм уугүй боо хоёроор earlier, but ultimately goes down. Also, I wonder if this item is really the 6 багтай group stage-ийн тоглолт бүх тоглолтууд нь боо хоёроор байгаа шүү. So not going for a save. За энэ group stage-тэй маргааштай дуусчихна. Stats, of course. She is a universal hero, so she does benefit from the Atos, but you're also a core with Тоглолтууд ер нь нэлээд шахуу хуваартай. Шахууч байх тээ. Atos into Ags. 8 багтай group stage ч гэсэн ер нь иймэрхүү явдаг. За тоглогчдод бол нэлээд шахуу санагдаж л байгаа. Шууд нэг өдөр 4 тоглолт ичгээр. Дөрвөд чинь нийт 8 тоглолт хийж байгаа гэсэн. Has to be. I think you can't really give it to someone else. I mean, Tiny doesn't matter this early on. Give it to Rubik. 2 spells. Yay! Yeah, we were talking about that Gyro Ags before, and I guess Jim Park here going for some little items in between. Maelstrom. Ямар гоё цэмбэр статстай байна Асеп. Yeah, he's just gonna go as much 4 kill, нэг to бүхэл 7 assistтэй. За дахиад хайгын соода гэлээр орлоо амжилттай. Bedlam offering a lot of damage. Here is the real big pivotal Scofield-ийг 2 удаа ингээд оноочлаа шүү. Tiny. How much can Dark Margot and the rest of the squad get done with this initiation tool? Oh my god. Юраги done because look at this push. чээр яагаад Desson гараагүй байгаа. And then Mask Madnesses and hits at the same speed. It continues. За дээр постод оруулаад ирсэн. Хөврлөө хийж амжилтгүй унаад ирлээ Юраги. Enigma DP out хийж байгаа станд болоо. Йоо. Онатсан бист бас. Айгүй өөрсөлдөгч юм аа. Паркер нэтвор нэг рүү ороод ирсэн. Жагним аваагүй байгаа штэ. Охин бол дахиад 4000 гол. Нэтворт нэмэгдээд ороод ирнэ. You couldn't really ask for a better Blink Dagger reveal. You could say maybe Lone Raid should have precast his true form there before they initiate on him. He tried to use it as a reaction, but it was too late. Mares gets completely surprised by this Tiny. They do relinquish that top lane, OG. Just allow Beast Coast to kind of swarm back out there, keep the farm going. But Seb, this Elder Titan, getting pretty farmed from the support role. Yeah, he's also denying here, make sure Stinger doesn't get a single creep there. He's like, nope, you're not getting your Aghanims too fast here, my friend. 800 more gold. Одоо 1000 гол. Дотоо байна да. Alchemist Aghanim гарахад. This Alchemist. Gyro decided to go for a BKB. So, Maelstrom BKB. BKB, Maelstrom. Pretty strong. But overall, I think OG are doing a good job just scaling up here. I just feel so bad for Sacred this game. He's now behind the EQ. Юраги. Barely ahead of his own Alchemist. За рүүтэд бариад авцсан. Зөрүүд өөрдөө авлаж тоосё гэд маагаагүй үзээцээ. Ан шилтээс үрчээс. Яг даймаж нь хөрчлээ. Ландрид баагаал. Арморт тайнер дээр хангалттай даймаж үзүүлэхгүй байна. Дарсир дээр нь татаад ихсэн. Зөрүүд авлаач тоос 3 баатар дээр вакуум вол орж ирсэн. Эдиг өлд орж ирсэн дээр 2 баатар. Унаатсан амар сөхч байна. Жипаркийг
crushed into the ground. Kim Park болтон зогч одоо C-mid дээр баахан Kim Park-тэй хүмүүс олоод ирсэн байлаа. C-ийн фэнүүд олонтой болсон байлаа. Авлаж тоос игээд Mago-гийн мега kill. BZM хангарчлаа. Айлхан carry of lane support-ыг Уранбаатар өнцөөс учраас арайч тааны орж ирээд өөрийг нь унгаас гэж бодсонгүй. Jing Park ч гэж байлээ. Kim Park ч гэж байлээ. Баахан л тийм хүмүүс тоглоод лээ те. Баахан парк руу л. Дагним бол авцсан байна. Gyro-гийн item. Зачина ширва. Okay. 13 минут доортой Gyro болчихсон. Авлаж тоос. Цаан шил 200 damage бол хийсэн л юм байна түрүүн авлаж тоосон дээр. Яг 200 дамжирч байна. Олимпиад 4 шууд атаас явж байгаа гэхээр ерөөсөө нэг 2 грон муромтой Dark-ийг ороод Gyro галаадсан юм уу те? Gyro-го Rubik-ийг соло гэлөө. Rubik-ийг галаад л. Загним авцсан. Хаалгараа кастлаад арагдаар дээрээ Рошаны төлөө байл нэг гэж үзэх юм байна да. Энд тийм гоё байралтай ойлгоо нь чир бэлэг болж болох байсан. Заамаагүйгээд ороод ирж байгаа юм байна. Фир орж ирсэн. BKB дараа тавьсан Park. Нэлээд өндөр damage авсан байгаа. За баагийн зохиод оносон 2 дахь баагаа. Park унаад. За ширэлж орж ирсэн яг өөртөө өөр хохироос алчлаа. Уранбаатар алдаад байна. Бискостер тоглолтыг үзээд байхад иймэрхүү юм нэлээд их хийд юм лээ. За хамаагүйгээл хаалга өөр хүчлээ дөө. Тоглолч тэгээд энэ итик барахгүй бол авчлаа шүү. За өдөр болж байгаа учраас өвжийнхаа доотлоо байрлаа эзэлсэн. Бискост байлна гэж үзэх бах та. It's like, who needs techies mines when you got brambles and lone druid bear and terrorize? It was a horrible spot to land. Now Roach travels down bottom and he juggles some heroes. Actually, Taiga gets pushed down on the right side though. You can get stuck north of that. But Black Hole. Safer. Smoke up by OG, faking out that they're going Roach. Oh, there's a ward inside the Lotus pool. Black Hole байхгүй учраас Beastcoast айхгүй үрээд ирчих байна. Smoked up down to this bottom right corner. Yeah, Taiga going around a little bit here, trying to drop some wards behind everything. And straight into Roche by Beast Coast. Ballsy move. Very ballsy. Агнинтай иди. Чихс авдаг дээрээ 4 баатар фиртсэн тайг. Маш гоё тоглолт. BKB дараа дайх гэж үзсэн. Black Hole гарсан байгаа юм байна. DM. Барахгүй нэ чи Park. Урдаас өгсөж чадахгүй байна. Ити орж ирээс аваад дуусчих байна. За Mago тэр хойно. Уранбаатартаас баригдсан. Фиртүүлээд. Маа цохолоодсан. Бардгүй. Say bossч. Yeah, wave goodbye to Stinger. Yeah, goodbye. But he's so strong. I mean, the Black Hole орж ирээгүй тань шүү. Seb is having a fantastic game at 4-1 and 16. Зүрийти донтон савч чаа. He's a major threat in the team fights now. If you stack up a lot of heroes, this ET will just run in and punch you down. And honestly, I don't even see the way that Ядаж одоо nullify хэрэгтэй шүү. ET-гийн дээр орж ирээд байгаа. BKB-гийн унтраад юм ахад бол тэр нэмэлт damage нь хасах хэрэгтэй. It is incredibly hard to play your way out of this right now in fights. You basically have to dodge, farm up your gyro, turn him into a monster, and then take team fights. Because right now, he doesn't have the damage. The reality of the situation is you lack right-click damage to win the fight against the Lone Druid, to win the fight against, everybody just focusing you with early game Solar Crest impact and so on.
He just needs to get to a point of having like Daedalus, and that's what he's queuing up. Like Daedalus, Satanic, Rapier. Just keep thinking about these big damage items. All this Sentry pre-placed by OG. Spots Dark Margo coming in. Маго эйгүрттэй AT хажууд бабаадсан нэмээд фир орж ирсэн байгаа. Punching so good. Sep. That kill on Tiny. No. Амьдэрч байгаа мó? Авлааш чигээ зайгаа авцсан. Великэр гарах гэж байсан. Магаа фир ороод ирсэн. Almost saw the Crimson Guard save his life there. It was doing a lot, man. Хоёр байлтаа жимбак онцсон. За би жоохон бааруулаад гайд хөвөл болсон да. At the end of the day, and we see the technique. Yes. Skadoosh. But he Хөргөө стац баг нэг маа орж ирээд өө лайк хол ичж байна тийм. Ганцаар байсан учраас шууд хамаагүй унгаач хэлсэн байна. Да Рубик унтсан байсан учраас алтны гэж яахгүйгээр шууд ичж байна. DM called it like I'm gonna black hole this guy. And BZM's like, yeah, you go Slay King. I mean, they don't need black hole for team fights right now. The reality is they're so strong for team fighting that he can just use this. Do you see what the BCM is doing as well with Fairy Trinkets? He's using Philosopher's Stone and then bringing in Fairy Trinket for fights. Дахиад BCM орж ирээд Rubik-ers амьлаад гараад ирэхдээ дахиад унаацсан. Тааны мөд амьж бууж ирээд станд болцсон. Маго дэрний баага наацсан зохиол ихсэн байгаа. За өөр онцж байгаа байна. Райл их цувраад өгөхөд нь та. Сайхан заварж байна. Өсө төрөөл бууж ирээд өгөхөд. With all the catch they have, and now Blink Dagger adding up on the Dark Will. Beast to cost to catch people. Enigma has his BKB as well as Beat the Lens, going for a Blink Dagger next too. This is just snowballing out of control very, very rapidly. Even the Elder Titan going for an Echo Saber next. Tormentor now илүү шүү гэж. They're stealing the Tormentor. Take every Saving shard. Okay. Сүүсэн дээрээ So he can go in now as well. And you get 2 seconds. Экостам хийх мөчтэй буугаад ирж болдог. Oh yeah. Дидэрүүтэй байлж болно Jimpark. This is interesting. Jimpark with a DD rune. Curse crowns on him though, and Tiger. BKB байхгүй шүү. Гараа авсан. Тайгаж байлахаас мог залчаад өөрөө гараа авсан. Кофе ямар ч малипис. Йоо яасан байгаа. За өөрөө энэ гарах нь уу. Маага орж ирээд авлааш тоос. Toss back гэж болоогүй сая. За өөрөө татуулаад энэ доонжгаар гэж байна. Маага хаарцагчсан. За баагааг нь унгаагчсан. Фир орж ирээд. Лаа. Аагаа хидч дараалал өгч. Сая дэч Enigma-га хүмүүс рүүгээ тавастаад Enigma нөгөө Jimpark ажид буухад шууд онох байсан та. Нөө сайд цогцолтод Сейв ч одоо айлынхаа 2 корын дээр байгаа юм уу? Mid of lane хоёрын дээр. BCM hex үзсэн юм байна. If he doesn't precast that BKB, he's getting hexed up into a little piggy. Yeah, Storm with that scythe as well, getting so much mana regen as well. Getting Kaya plus scythe mana regen here. Is Kaya just a bigger version of a Falcon Blade? I'm looking at the icons and I never realized how similar they look. I mean, Can you definitely. Falcon Blade is a little dagger and Kaya's a big old Witchblade is broadsword. also a dagger. It's just colored, you know. Witchblade is just a pink Falcon Blade, yeah. It always makes me think of there's like 3 or 4 spells with like the same icon. The Tree and Overgrowth. Тайг тэр энэ минь айгу зохих юм аа. Бас өөр амьдрч боломжтой баатар. Poor guy in despair, yeah. Just colored. Тэгээ сагаар дураараа тоглолдог байна шүү дээ. Oh no, Sacred TP out гэжсэн байрагдаад. Гарахааргүй болсон. Just nowhere nearby. He's gone for about a minute. It does have a buyback, but it's been a rough one for Sacred for sure. Tiger opted to go for Force Staff instead of a Slink Dagger, by the way, but he's here catching the time. Атостод бариад авсан. Нэмээ сайд соржин за хөл амжаагүй ч байгаа. Бидний дагар. Хартлан үргэлжлүүлээд Stomp орж ирж байна. Итгийн зохиол орж ирэхэд. Tiger takes it. A mega kill streak for your Dark Willow. Everywhere you step as Уг нь таны чи яг л итиг эсрэг байж болох баатар штэ. Base armor нээс. They're not Угаасаа. anymore. They're like we lost 3 games in a row.
that's not what they want from this tournament. They want to come in here and get some wins. I mean, this is like we mentioned, some absolutely absurd amount of money on the line here. You want to play your best Dota. You can't go in and have a bad day. Ингээл рэпер авчтсан дөө энэ үгээс. Finishing strong is better than nothing. Хамгийн их рэпер авч байгаа хүмүүсийн нэгтэй. Та дээр авч байгаа. Улсаа дээр авлаа. Гооха. Юун дээр темплар дээр нэг авч харагдсан. I mean, right now, Beast Coast, look at their positioning. Дууцад тэр нэг артизигийн нэг хойноос өөр барыг хараагүй дээ. Basically nothing. Sacred is the bravest of the course, but that also means he might be the one to die next. And Stinger just kind of sitting around bottom waiting for something, but there's nothing really going on the map. Just going through the motions, like pushing out waves and maybe even getting caught. Sacred surges out of the grasp of Seb. Одоо энэ гейм ч угаасаа Divine орж ирж ирсэн хайртай байхаар л гейм ээ. Л да хойж явах боломж гарч ирэхээр. Тэгэхээр Divine нууч шууд жижиг зарлж ирэхэд. Divine аваад барахгүй бол угаасаа зарлаа. Үргэлжлээ тоглоод байх утгаа алгал гэж. Tons of armor. So useful to protect him against his acid spray flat cannon. Helps the bear too, right? Since you share the armor. Oh yeah. За шаард байгаа учраас сейв бол төвгүүхэн буугаад ирчнэ. Дээр Дарсирийн зохиод бааш ороод магаачлаа. Юунууд нийлж байгаа ачгаа баавга бол болох шүү байлаа уу. Баавга зохиод исэн. Баавга зохиод бааштаад. Just in time to save up Stinger. Schofield saving his additional support. Doesn't look like OG feel any real stress here. They're forcing people back. They're trying to push high ground, but at the same time, Divine overcommitting. Гол хангалттай өрчжээ. Дуудчихжээ. Divine авчиж. Локон дэгээл Divine. Well, Jim Park has the item. Let's see if he can come back to base and actually use it because the rest of his team is dying. We're a bit gone for 45. Jim Park now arriving. Call down and Rapira in hand. Oh, not yet. He hasn't assembled it just yet. He could still go back for Daedalus here and get Nullfire, but he has it ready. He has it like ready in case. Break the glass in case of emergency right here. Is this rapier? I think it's a smart choice. This game is looking Халаатын сорттэй, өөр life set-тэй. With that rapier, maybe it could work. За харагдвал X-Tulchins-тэй бизи баг манатай байсан. Баг манатай анзаарсан юм байна. Тоосон дээрээс та орцсон. Жимээ алдчих байгаа. Ой, надад хэлээд байгаа шүү дээ. Тэр Жимээ нэр анзаарахгүй байна да. Тол Рошо маш чухал бискост. Дэстормыг унтсан байхад Рошо гарч гарахааргүй юм байна. Difficult to do so against the Enigma. Knowing how Enigma and Elder Titan are very strong in team fights as well. Divine гэдэг мэдээлэл бол байгаа. Тэр одоо Rubik-аас BI-тай хавж явах хэрэг гарсан. Rubik унчхал юм бол зөвхөн Black Hole ямар суулгах юм гооч нь. Гайрах нэг удаа бол. Storm бол team өөртөө байна шүү дээ. Rubik-ийг унгааж явах. For now, if you push high ground, you put it on the bear. Okay, that makes sense. Basically how it is. I think he needs it on his. Аавгад бол ойртуулахыг болцсон байгаа. Эцэг бол нуугач. 1 minute or so for Roche to spawn, and it is daytime. Plenty of time till night. Smoke up now. 10 seconds to storm respawn, and OG are looking pretty ready to take a fight. Rubik was Skyro-тойгоо хийж явах мэж болох үү? Beast Coast, they went in and dewarded. Skyro-тойгоо огт явах мэж болох. Know the smoke is here. Quick D-ward. Storm not TPing to the outpost bottom, instead just walking over there. Zipping and farming his way over. And there's still no lifesteal on this gyro, right? There's not even like no Vlads. I mean, he's got Paladin Sword still? Yeah, he has Pala, so he's got some, but he doesn't have Satanic. And Roshan's home, his summer vacation home, being occupied by OG. Idle on in the pit, and another smoke here. 5 men strong this time. And Beast Coast just evacuate. They don't want to be sticking around down there. Шон гарахтай зэрэгцээ налаад өглөө Beast Coast.
the gyrocopter is like an escort Чи mission. хэрээр They're trying шаах to keep боломжтой болсон. this guy alive, but you don't want to just give up this Roche. It feels so terrible when you have Rapier and Gyro. They're just leaving it. Яг шан гарцсан. I'm unsure about this, Gareth. Yeah. No intentions of contesting. Рогоо нөхчийгээ шийдчихв дээ. Ghost. Feels so risky though. You just give away the Aegis and Өгөө Tiger-анд хамгаалахаар шийдсэн. go hunting for your gyrocopter. It's just feels like you're asking to be stuck in base forever. Тэгэхээр өгөө Biscost нь гадаана байл ивэл арай олон нөхцөлтэй байлтан л та тий. Пик нэмэттэй байх хэвээр Гайрогоо яг бүтэн сахиулах хэрэгтэй. Гайротогоо ортж болохгүй. They're probably gonna be another like 6,000 gold ahead or something by the time they knock on your doorstep. Yeah, I mean Seb's gonna end up with like Daedalus and Basher and stuff like that soon. He's getting there. He's got Nullifier coming up. Яа сатаник аваад готлаад ровлаад. Into a core. Yeah, he's ahead of the Арай дээрээс арай л дээр л дээ. Aghanim Zako save. Өөртөө харж байвал. We've seen this a couple of times. Save you probably the big one with the ET. Өөртөө Nullifier гаргаж. Basher build with the Ags. Дарсэрээс орж ирэх. He definitely plays one hell of a Бүх скил энэ спелт нь Surge. Iron Shield. One of the true artists on the hero. X гаргаад ирнэ гэндээ. Crimson Guardian хүртэл спелт чинь. There we go, Shard the Tiger. Fantastic shard to get. He has the Blink Force and the Ямар нэгэн байдлаар хоол ихгүй унлааш. Ямар нэгэн байдлаар sitting here waiting for someone to come out and farm. He knows that there's a very limited amount of farm on the map that's safe for Beast Coast. So by sitting on this cliff, he surveils the area. Beast Coast though, they're going for a smoke out. This feels so awkward for him though because you waited, gave the enemy Aegis, and now you're smoking out. But maybe it's just crazy enough that it might work, Gareth. Yeah, you gotta try something. Can't let them just get to your base. If OG start running up that ramp, it's dangerous. Jimpark байлтгаар шийдсэн. Cooldown хийгээд 2 өдөр дээр авлаач. Save гэж унах гэсэн унаад өгсөн юм байна. За баавгаа хэсэхгүй байна бас. Эхний баавгаа унтсан, хоёр дахь баавгаа. Sacred, where you going? Яа, вакуум. Ялэмгүй зөрчлөө дөө. Еврагийг бол барьцгаараа гэж байсан. Жаахан баран дэш ирэхэд. That was in between two of them. That is an unlucky targeting there with the vacuum not getting either. But still fantastic fight. They did get a nice little advantage there. Ийм жайроч одоо яг сатаникийн дахиад нэмээд Platin Sword-тай байгаа үед бол өөрийгөө аллаа. Замаа дүүргэж ирээ дахиад зохиод. Гүцэх юм байна. Okay. Smart. I can breathe. He wouldn't throw like that, Gareth. Ганцаараа гоо рефлект дэмэж ин бүтэн авч байгаа учраас бас уунчих хэрсэл бай шүү. Cleaned up his act in the past few months for sure. Наад. He's looked very good. Well, Beast Coast, I mean, a new lease on life, honestly. Дахиад Beast Coast smoke. Daedalus, Rapier, Gyrocopter. 11k lead. Яа, энийг баг надад утсан авдаач тоос. Хийдүүлсэн. BKB дарж амжаагүй байсан. Энийг маань тэгтээ унтмааш сайхан аюул байхгүй. Jimpark сохиод ирсэн. Хоёр баг унтсан. Нөгөө баагаа кулдаунтайгаа Юрагийн одоо тэгээд ээжтэйсэн чүүчиж чадахгүй баатар штэ. 100 нунаад гисэн байгаа. За Юрагийн ч одоо хүн биш. Баагаа ч биш болчиход байгаа штэ. Баагаа кулдаунтай байгаа тал. Баатар биш болчихдаг баатар. Save. За урд нь Rubik хүлээж байгаа. BKB дуустал зэрэгцээд өрөх гэж үзсэн. Scofield. За шуналтсангүй дээр. Тэгж гарч ирж байна. Save-ийг нааша өргөө татна. Тэр нааша вакуумаар татсан. За сүнсэнд ороод BKB. Атсан байгаа. Баагаа байхгүй байгаа штэ. Юрагийн одоо байбек гэж яах гэж байсан. Бага дээр орчихснээр харин BCM. Тэм вирсэн ортцсан. Бааваа байсан. Кулдаун арай гараагүй байсан юм байна. Баярын 3-ыг диспейлж болно юм. Үгүй хаа.
well on his way out. Yeah. Make sure to grab that. That was fantastic though. This game is actually so on because of this rapier. I like it. It's been a while since I've seen a rapier чин turnaround. пассив биш нөө актив скил болохоор болохгүй л гэж бодож байна. But this gyrocopter with a fed Aghanim scepter given by the Alk, satanic done, he's hitting his stride. Дараагийн лайн сарцсан. Yeah, they're doing everything they can. Мистер мо зарч штэ маань. Yeah, they're swinging the lead. But look at it, they're getting Vladimir's on the Alchemist. They have Whip on Alchemist as well. Solar Crest on Alchemist as well. Then they're surging him in the team fight. They're really like putting all their Одоо ч нэмэсрэн хогийг мар явах те. Because now he hit level 25. Нэг хогоор яа дээ. Oh, that's big. 25 левел дөрвсөн Black Cannon хасахгүй даун авцсан юм байна. Group them all up, get these flat cannon hits landing. And it could be huge for Beast Coast. 4,000 HP to go through. 3.8k while he's on Agi treads. It's not easy to burst this man. What tier 4 item does he get? Does he get a nice one? He gets the Trix circle-ог авчиж байна. Бакказыг дөөрэ гадчих парк. The bear does not have MKB. So that's Evasion a and also magic resistance against the storm, always useful. Magic resistance test. Yeah, we saw him in the previous couple of games, using the Shadow Blade on TB and some other heroes, kind of enter a fight, run away, reset, come back in, that element of surprise, just a couple of seconds of hiding, make sure that you're not going to get tagged by a hex or something. Yeah, if by any chance they don't have protection for him when he has this Trickster Cloak as well, he could just reset even just for a few seconds and keep going. He is adding a Skadi now on Даргуулээс ч уун бол сүүл авсан шүү дээ. Тэгээс байхгүйсэн мэт юм. Тийм байхгүйсэн. Сүүл авангуудаа бацаага зарчиж байгаа юм байна. 4.5k HP. Магаас нэлээд балраад байсан хүн болчихжээ. Enigma Эсийг гараад ирчихвэл өөрөө ялахгүй. Enigma good against high HP targets, but it's so damn tricky to try and black hole an gyrocopter with Rapier, Daedalus, and Aghanim Scepter. You sort of have to do it from far, which you can with the Ether Lens, or you have to like be under no vision and Glimmer Cape and then black hole, but they don't have Glimmer Cape. They went for other items. Yeah, and we still have the Rubik in the game as well, right? So if you're aiming for this gyro and thinking I have to black hole gyro, that kind of gives Schofield a little bit of wiggle room there to steal the black hole and maybe turn it. Yeah, I think you need to send a hitman on Schofield. You need to send in Storm Spirit. Янгсэр байтал дараачир башаа төхөөд байгаа. But the problem is 8 минут болоход 40 секунд дутуу. Rubik, which isn't much time, the gyro might just have killed some heroes as well. Because he does. Одоо гутлаас ялах юм даа Jim Park. Schofield being the recon man. Гутлын оронд Sweet-Link оруулж ирж болно. Running forward. Halberd on the ET. Power бол хайдаад уурчих үстэй. No, I don't think it does. I think you need to silver edge him to stop those attacks actually. I think the break does work. Okay. Tier 2 doesn't last long to it. Beast Coast, I mean, we were talking about driving seat earlier on, saying, you were mentioning... Чагнымныхын цохилтыг side attack гэж гэдэг үү? Йоо. Яг одоо this is no longer as obvious here, but they are building some нэг one side attack гэдэг л гэдэг. Rubik. Айн дискл байгаа. Schofield одоо сарич саадаа дуулахарг болсон. Айн диск доош хийж гад унах сонголтыг хийж байгаа юм байна. Аав нь гоё юм байлаа л да. Айн диск боцлохгүй байж гад. Шатрилм дараа тип яваад исэн. Дааш фирдэд зогсоочлоо. East 2 нөлж байгаа юм байна 8 бандаг. 9 бандас. We had to wait for a second one, but by that time, backup arrived. Маалик дахиад дарагсэрнэ. Sacred? Техни BKB-гээ дарах. Man, making plays right now over on the side of Titan. Байлик Марс авчээ. Дарагсэр юун талтай байсан? 8 бандада Мерогийн Марс. Мерогийн дарагсэр Маликийн Марс. And since people are dying, that means that you're sitting extremely far back and just chilling. Yeah, barely touching your ancients. And Dark Margo is gonna come out a little bit here in the bottom lane.
And then you see, like you say, the rest of them join up with him. And Roshan is alive. OG scouting in the pit. They know he's there. Beast Coast want to get there. You want to get there and you want to fight for this Aegis because getting Aegis on Jibbar Gyro kain will disk. make the game so much Бах simpler. юм. He even got Утлаа Aegis энэ on диск авцсан. Gyro. He has a Black Hole red дулаа Aegis гэхэд here. энэ диск идэвхжүүлсэн. Яг энэ зөрөөж энэ диск авцсан. BKB дараа Сатаныг дараа зөрөө зогсон байгаа. Хажууд зогчсон баагаар нь хайлаад дуурчлаа. Еврогийн унаад өгсөн. Оо, дай бэк штэн чи. Айтем тайминг маяг гоё авах юм аа. Айн диск хардлаггүй яваад орчлоо. Тийм. Нэг чекс болоо нь юу гэж тэгж харах вэ? Тэгээ маамд. Ялч үл зөхөөд байгаа шүү. Beast Coast. Жимжимээ. Тэ. Хоёр гейм баар. Гацраачлаа шүү дээ. Тэглээ. Өвжигийнх эсрэг бол ганцаараа л хожиж байна. Ачаа чад юм байна. Агнитээр шамсан. Дарксийн агниттэй алдсан. Шанааддаг болсон. Дарксэр. Өөрөө билинг тагэрт байгаа. Ордонгүй чад. Шанаа өгөх боломжтой. This lone druid's dead for a minute, hey? No buyback. Yeah. Black Hole байх бодоор. Exactly. Аяах юм байхгүй үстэй. Duration on that. So, yeah, they can just go here. I don't know how you defend. You don't even have Black Hole 40 seconds. Yeah. This gyrocopter can end during that. If you go straight for it, you can end, but ET stomps are going to make it a little bit annoying. Өөр орж ирээ шанаад болцсон. За ингэж баригддээ шүү. Йоо. Стормыг яг ингэж нисэж яхад нь ганц барьдаг юм. Дарксрийн вакуум байгаа. But your base is being crushed here. Oh no, not a pause right now. Золтой л унтсангүй. Two disconnects. Oh, this is the worst time to get disconnects. This is really tight. Нисэж яхад нь вакуум дэж буулгаж ирээд шанаа өгөө. 25 for Lone Druid. ET and Dark Willow, both with everything in their arsenal available. Ингээд баатар плей авчихна гиндээ. Тоглоом барыг дуусчихсан юм дээр Divine аваад нэр. This is really scary. Амар л болцсон шүү дээ үуч. Хайр ямаа. 5000 илүүтэй болцсон юм. Тэснэ ET-ийн зүгээр амар согтог болцсон байсан. Divine орж ирснээр зүгээр. Тоглолтын хэмнэл 360 ирдэм да. За 20 секундын дараа Black Hole гарна. Black Hole дээр бол гэдэг үзгэл юм байна. Үзээд цаашаа Rubik дээр нь бол Storm нараад Black Hole алдахгүй гэж үзэх юм байна. Even if you do it perfectly, you kind of have to catch other heroes, and everyone else is just chilling. Look at them. Rubik sitting back, Sacred sitting back. Өн авах байсан юм уу guys? No. Авахгүй thanks. Yeah, Dark Mago is boulder in your base. If they go on only Dark Mago and he has a cheese beak. Яа гэж таа. Яа гэж байх вэ? It's very hard to kill him. I don't know. This is tricky puzzle here for OG how to defend this honestly, because this push is not stopping. Ансол тайлбарсагт байгаа. If they get mid racks, they're just gonna go straight for tier 4s. There's a DD rune down the bottom that nobody knows about. That could be a big one. They are drawing that they need to push out top lane. It's true that there are Eidolons up there as well. Refresher авчихна гэмдэ. BKB тэрлэнсээ. Refreshed. Тэсчихэд бол гайгуу гэж үзэж байгаа юм байна. That's fair. If you're kind of afraid of the black hole and Lone Druid respawning, makes sense. Yeah, it is probably the most disciplined way to do it. It's easier with the observer, you get more information, you know, you can check people's buyback, see how many people have what, and yeah, with the Lone Druid not having buyback still, they're definitely gonna be able to get the mid racks here, and then just backing out and pushing a final lane seems like a pretty simple game plan for them. I mean, Tiger currently smoked and holding a couple more smokes. You're gonna need to get some real big utilization out of that. I mean, he has his own smoke from the Ninja Gear as well. Very nice item. They also have Ninja Gear on the Enigma. Pretty S tier neutral item drop to get for him. And where is his courier? Okay, so he does have Riyadh-д нийтийн асуудал байгаад байгаа юм шиг байна да. Yeah.
the NFT, if you will. It's the refresher NFT. It costs so much. Have you seen it? It's 2,600 gold recipe, man. You pay so much money for nothing at all. That's why it's an NFT. That's a good one. I've not thought of it like that. Oh, just a little scroll of paper saying, yes, you own a refresher orb somewhere out there. I love going into the fights receipt with is worth money. Instead of buying the cornucopias, you just show up with that. Pretend you have it. Oh, that's a good one. Does he just buy out? Do you just buy out the refresher? Бискос тарай айгүй байна. Бискос ямар айгүй юм бэ тэр чинь. I think you do actually. Yeah, maybe you do. Because buyback doesn't really matter that much. Yeah, he's sending his courier, he's gonna buy it. I think you buy it immediately. It's very risky. This game is really really scary right now. Man, where are the players? Come back. I don't know, having some issues. It's just really one of those things like, you know, one feather can tip the scale in this game. One stun, one random gyro attack from his side gunner. Харин ISF дээр бол битүү пауз орж ирсэн. Энэ дээр бас л пауз орж ирээд байгаа харж байна. That's all it can take. Yeah, I like your point about Beast Coast kind of just playing fog, not showing, keeping 3 heroes tucked away. No targets being given to OG, so. And then we're thinking about observer board vision, Eidolon's trying to scout and wrap around. Yeah. Does OG start sending couriers to drag creep waves? Because we've seen that a fair amount. True. I mean, it's easier to do super late into game when you actually have the shield available. Босод тоглолтууд нь бол дуусчихсан. Different couriers. Everyone is high enough level is level 20, I think. Анч Virtus Pro Entity 2 нэлээд үзэтэй. Virtus Pro баг зэрэг илүү. За энийгээ их түрээний харж л байдгүй. Мэдээний тиймэрийн нас хэлбэрхан гарч чаарч байна. Слоттой тэгээ. Chain Beast-тэй пүшилдэг стат явсан. So strong. Орд дээр жоохон онцгүй баатар авчижээ. Яг иймэрхүү баатар дэсрэг. Chain-ий хийлмэл энэ дэр байна л. Гой сонголт гэж харагдахгүй л. They don't have the best damage to be fair. Like when Lion jumps in, Өнөө дарахч бол нэр хуучин апплейнтэйгээ байсан хамаагүй дээрээс нь болов. And then Tim was also kind of like explosive to the correct heroes, but not really that much in this game, right? So it is awkward for NC to make those plays. Наг нэмтэй гэхээр наганаас л тоглоход хэцүү юм байна да. And in doing so, Pipe-тэй chain, VP нэг Russia аваад дуусгал дуусчаарлаа гэж байна. Надад бол the VP hit some creeps, wait for that second Aegis, and with that next Aegis, нөгөө хоёр маань орж ирээгүй л. How they're going to try and close out this game. Do they have the execution required to get through how annoying Entity will be? Because even if Entity are behind, Timbersaw high ground spam plus tankiness, Naga Siren skipping waves, Veno, Lich, Frosho. Liquidтэй тэтсэн баг энэ чи Virtus Pro. Сахны тоглолтоог нь хожицсан байсан. Хоёр дахь тоглолтод эвгүрцэн дарагдаад байна да. Яг нэг сайн мэдээ бол Нагагийн illusion дээр Beast-ээс бас illusion-г дангаараа гаргацдаг баатар хаалгал юм. Өөрөөсөө line out учраас суудлыг байж болох талтай. What are the big timings coming up for Entity then? We've talked about the VP timings that they've just hit, but we're looking at a heart not too far from Watson, honestly. Russia гарахад 40 секунд. VP бол рогоо л үлээж байгаа. Тоглолтын хоёр дахь Russia. And then we get to play after. So Timbersaw getting the Aghanims, Naga getting the heart, maybe even Gabby getting a Lotus just to rebuttal some of the single target spells, right? But that's probably where Entity will be super confident to make the plays. But I wouldn't be surprised if they even, like you see now, they're making that smoke. They can look for opportunities. They just need to be calculated with it. Because of course VP, they see hero dies. Double BKB, blink. Entity-ийн зүгээс барай их гэж болсон бол шүн олоогүй. За зөрөө тараа VP-гийн item time гэдэг нь гарчжээ. Эмбрийн BKB гарцсан. Магаараа нийлээд.
Рашон дээр бараг траптай юм уу да? Рашона гарцныг мэдчихэж байгаа л тээ. It's their fight to lose pretty much. Like, they've got absolutely everything that a team would dream of to be able to secure Roshan and Шаардаа шууд бая аваад хийж чад. currently in the bottom lane and they do have Сайд нь стат оголчоо гэж байна. will entity try and contest. They have all the The line items that has we been mentioned. drawn them heading Рашон over шиж here. тэсгүй өстэй Sodercrest chain байсан. Roshan is going to go down fast. Beastmaster темплаар 2 mail stack-лаа зохино. On this draft and I don't Double think they're going force to make it after in time. Naga, go. Титигийн зүгээс уг нь Нага ойрхон байсан бол сонг дараад Or хоолгой явуул явах байсан юм байна да. Learning to Доод counter нэгэнд a оройтсаар shot гэж there. байна. well, I thought he was going to meld immediately. He didn't meld. There we go. Okay. Yeah, it's fine. За ээжс хоёрыг навцсан Ваатсан урдаа орж ирсэн. За тэрийг харин illusion гэж боддгоо яа. BKB, yeah, they're Дайрсангүй. by VP now. Трастай Нагагийн illusion. Уг нь бол 5 on 5. I don't think that's ever going well for them. танк Even болцсон though байх шүү. Stormfall did pick up the tag names, like it's a big Дэжгүй. challenge for their team. The Stormfall can now actually frontline, which he hasn't really been able to do this game so far. За нөгөөх маань бүр хаавслаад But, yeah. тэндээ таг гацсан байна. And there's no dispel inside VP's lineup. So this Axe isn't going to be a quick, oh, we've already got a Yules, guys, don't worry. Like, that isn't even a consideration for any of these players. And you could argue Nullifier would be good, and I think TA. За VP-ийн push-ийг харин that would нэлээд be урдаас good. авахаар шийдсэн байна. Some sort of down Beastmaster-ыг fight, Hexтэй keep шууд pushing унгаан нэмж байх юм. Now he's not as tanky. Тэгвэл бол болчих чинь. Наганд чөлөөтэй болохоор болчихно. Beast унаадаг бол Нага бол асуудал болчихно. Timber бас гоё болсон юм шүү дээ. As soon as that Aegis went down, Entity drew the line. It's like, guys, if they come bottom, go mid top. Timber бол урд нэлийн тэсгэлээ гэж байна. Агниттэй Timber. Kaya Sanch. So for VP at least, we see Vanguardтэй. this smoke action. This is kind of the recipe for success for them. It is push out a lane, smoke through Тэрнийг онтраа нэгээл нөлөө fire авч байгаа юм байна да. and use that to their advantage. And if they never find a pick off, this game could last forever. But we'll see if they can, or if they just barrel up to the high ground. I'm seeing a lot of different actions occurring for VP, but the general gist of it, if you look at the minimap, is I want to get out of this game. I'm just going to go for the YOLO high ground, which is also fair. It will force their opponent back potentially. I was thinking this the other day. Well, imagine if you started like paying casters by the minute, and then they get really excited when everybody like when anybody messed up a high ground or anything. They're like, "Oh my god, they messed up! Yes, I'm rich." But draft is double pay. Oh no. They're treated. You know, like flying when you're boarding, you don't get paid for the Yeah. boarding process. Only the Ваатсан. За жинхэнэ байж байгаа штэ. Сонго дараад амжаагүй. Yeah, don't get paid for the draft. Sky нэмээ цаадас орж ирсэн. Ваатсан унаад гисэн. Байг унаад гисэн. That is a big, Bye, big Tim, pick bye, off the Tim. side of Virtus Pro. I'm not sure what he was doing this far down the lane, but I don't know. I think he just used the mantra. За критич ээжтэй таарагд тэр үзээ явсан юм бэл. Нэмээ даймаж хүрхгүй BKB дарж амжин критич. BKB дараад личийн зохиол унацсан. Габиг бас үргэлж зохиод. He's pretty tanky at the moment, but gets through one Мейлтийн support. damage Gabby's орсон gonna бол be the Gabi next дээр damage target. He's gonna get хүрээгүй. himself away. The Ээлжсэн question is бол also, will алдсан. they do any damage, but they will finish the job with the chakra. But the rest of the team is coming on through here. So, Virtus Pro, they will take down two. They lose their Aegis though. За 20 секунд наагаагүй. How big of a cost is that? Ядаж 10 секунд бол зовхож үүсэх байх high ground. Lich is dead. That's the key thing for the high ground siege. When Frost Shield isn't in play, they can force out a glyph, force out just them all to sit back in base. And yeah, I think for VP at least, you now have glyph on cooldown. You mentally understand now that's like the process. GG байгаа. GG чинь боссод дараачийн шатанд хүлээж байгаа. Одоо энэ 12 багаас нийт 8 багийн шалгараад цаана хүлээж байгаа 8 багтайгаа таарах юм байгаа. GG мэж цаана хүлээж байгаа. Need to be careful. It's a very delicate game that they're playing right now. Яваадахаар Нагааг яах вүлээ? Beastmaster Emperor тал найдах вүлээ. Та бол хэцүүстэй. Тий. I can see this one. The roar comes out onto the timber sword. Дараар орсон Timber дээр бас нэлээд өндөр damage ороод унаах тунд өгсөн. Агнима дараа дамжсан байгаа. Timber бол цаашаа гараа явж байгаа юм байна. Бичийн цаана унаах гэж. Амар унаагаад дамжсан. Сонгод орсон байсан Маатсан. Beast нь жудаагартад хөөцөж байна. Зэрэгийн пилтүүлээд. Able to escape from this one. Not Fishman though. The Lich is dead once again. Will they be able to do any damage with this though? Beautiful stun there from Katomi to prevent the TA from BKBing, getting the right clicks off. You know, Naga Siren slowed up by concussive and traps. Like that could have been her dead to rights, and
you can see how uncomfortable it is for VP to go high ground, but also for Entity, how little damage they really do. Yeah. Yeah, they are struggling. Naga, sorry, she's going for this butterfly next, which is like something, but not much. It will be an alright timing for them, but... Юуны сакред лээ тэр. Релик. Личтэй те. Личтэй Тимбряг нэртэй. Тимбряас хордоо маш. За энэ нөгөөх маань. За энийг ерөнсөн гүйцэж хүдээ заа. Parker, BKB up. Satanic in 3 seconds, but it looks like even without it, his life's stealing just enough. He's slapped for now. Seb moving forward, but they can't see him. They've got no reveal. Can't find Parker here. And with the backup he's got. Тэр дөрвийн захад ирсэн. Тэр дөрвийн таавар хайж урсаад ирсэн. Black Hole орж ирсэн. Хулгайлдаг хүн хаана вэ? Хулгайлцсан баха Rubik сайн нэг скил аваад ирсэн. Хулгайлцсан тэнд хийж. Хулгайлсан Black Hole. Зүрүүс ахаад нэг Black Hole ороод ирсэн цагаан Black Hole. За ээжтэй. За энэ диско дэшлэхгүй байна. Refresh дэшлэлсэн. Refresh дарж байгаа энэ диско дэшлэлсэн. Хоёр Black Hole систем ч одоо гайгуутай. Electric Vortex, BKB дарна, Satanic дарна. BKB Satanic дараа цогод гисэн Юраги хайдаа дуушлаа. Орон Баатар зүгээр байхгүй болсон. Төвөнд дуусаад байна. Энэ парк. Хоёр гэн ганцаараа очилаа таавч. What an absolute performance in this series. Game 1 didn't die a single time. Clean game. Win together, lose together. I believe he got. And stay together. I mean, how do you turn that game around? It is the balance of the two, and right now Naga дахиад онцсон байх юм аа. VP's got his number and dialed in. They're picking him off time after time. And you're not really Одоо getting Timber бол тэсэхгүй хаа we энэ. see in other games, and it helps that you've got Chen pushing out Түрүү lanes, агнима дараа тахад Vision, Beastmaster, нэлээд амаалжсэн гэхээр одоо Notifier орж ирнэ. Чихнаас Frost Shield орж ирэхгүй. To spot the Naga one time to go, she's in this quadrant of the map, sweep into it now. So yeah, VP just utilizing the heroes nicely and not giving Watson the 20 тайланд яадаг үлээ бэст явж байгаа. lean on at this type of game. Хэрэггүй юм байдаг да. Гахааны damage гэсэн юм байна. Аураг нэхгүй юу? Аура нэмдэг нь 15 дээр хаа. 15 дээр нэг 10-аар нэмдэг санагдаж байна аура. Тэгэнгүүтээ 20 дээр нөгөө нэг өөрийнх нь controlled unit-үүд 20 мөө speed гэсэн. Исэн бол нэг гахааны damage гэсэн хоёр юм байх хэрэгтэй. За Butterfly гүцэсэн Naga. Also about to complete the Shivas. No, in regards to item progression, like if you look at the items of Entity, they are continuing to go down the Let's Survive route. Lotus complete on the Venom Monster. You've got Timbersaw about to complete the Shivas. See from his courier, the Butterfly also complete on Watson. Like they are getting to the maybe VP will overplay the hand and all these items picked up, they're smoking up themselves. Maybe they Шин 8 минут өгч байгаа Entity смоклаад гараад ирсэн. Сая Чэнийг харсан да шууд яваад орж ирсэн. Зөөрөөр ордлоо. He backs away. Chen still somehow alive. Does finally go down as Krytic finds the line on the sideline. Song comes out. Saves him for the time being. Watson, he's showing no signs of leaving. This is kind of surprising. The rest of the team going to back him up. Watson trying to just fight up, but Squad immediately looking for those backlines, immediately trying to get on top of those supports, bring down the ledge, bring down the lion, but they're just not able to do so, and now he's going to get cut down. Squad is gone. Entity finally find an engagement. They come out ahead. More can they get? Watson's chasing down. He's looking onto Sayu here. This net is there, and that is going to seal the fate of the Skyrim. She's in the tree line. Горон Баатар харцсан. Темплараас TP-дээр гараад ирж байгаа. Энэ завсар нь Рошан гарцсан гэхээр Рага авчвал гоё боллоо да энтэтэй. Сая тэр Timber-ийг ордог тэр Темплар хаа байв. Нэлээд тоолоо үстэй. Түүнийгээ юу ч цохох шиг л болсон доо. Темрийг үү? Темрийг зогсоо үү?
Зогсон нөлөөрөө зогсон. YouTube-с өстө нэг ухрах үзсэн. Yeah. They find the window and it's perfectly. Өөр нөлөөрөө яг л зогсон доо. Big timing for За them. одоо Storm штэ. he sees the heroes. He knows what they are. Immediately jumping on him, but they can kill him. Ah, again. зогсон байгаа It's штэ. actually bad. The sword comes out, but he's got the reactive armor going. Is it going to be enough to keep him alive? Looks like it is. He backs away. Chen тэгээд still ийшээ. somehow alive. Does finally go. Яг down. үлдээд дарахаар Finds the line on үлдээд the дарахаар sideline. диспел Soul төлж байгаа comes out. гэсэндээ шууд нөгөө нэг reactive armor-ынхоо 40 гэдэг юугаа авчихна л да. Арморо. I think the fight before he didn't use it, but this Тэр бас ч гэж бодсон шиг бол хурдан унаад өгөхгүй юм байна. Тэгээс Bat-UlziiAK болохоор өшөө. You didn't kill him. Vanguard юу мөттэй болохоор цохилтос Lotus Motus арморны айтемнуудтай. Юм бол ургаараа явчлаа. Темплар ч уг нь өөр хэмтэн зогсож ирсэн юм аа яг нүдэнд. You've got a glimmer cape, the frost shield, like it's very MKB хэрэгтэй байна да. Захарнаагаа бас цохно гэдэг. There's still a plethora of utility behind it, right? So it's a high risk strategy. I think if we were talking about this like 9 minutes ago, before some of these items came into play, it's an easy game. Divine. At this point, because Entity have itemized so defensively, I fully Jim Park style гэдэг Divine орж be on the kind of the big ticket heroes now, like find the Naga, get the kill. Naga яг pull pass гэх дэмж харагдаж болохоор ууч яг тооцоолж болдгоо та. He's just going to run around and cause havoc. So, yep, this is now the part of the game where VP's lineup is falling off, is going to have difficulties, and we expected this to occur, but we also expected them to maybe take a lane of racks earlier in this game because of how dominant they were being. Сүйтгэлийн дөрвөлээд авцсан юм байна. Attack speed нэмээд зэргийн damage бас нэмээд ороод ирнэ. Дортын зөрүү бол тэнцээд ирсэн. Aegis cheese-тэй байгаа. Чин сая агним авцсан юм уу? Russian-аас. They're not got an Aegis on Watson. This isn't really the target you want to be bringing down. This is the real one, and they do now notice that Watson being pinged down. Aegis-тэй очиж Watson байхгүй Lotus Orb дээр билдээ line үүргээс та закатаа мэдэнтэй онцсон байгаа. За line чинь dieback шүү дээ. Спорт. Загоороос 5 байлж байгаа зүүнүүдээ Deflator торлоод Watson illusion үзэж байгаа. Зүг байж байж. Ингээд аяа явчихсан юм. Beastmaster хажууд нь зогсож явахад л уг нь амар тийм ээ шүү дээ. Ророо хийчихэл Нагаг ажиж зогсож яхад өөрөө illusion-гаас амар хийлдэн. Энэ нь сая явчих шиг санагдлаа та. Уг нь бас яв цохол зогчвол юм байна те. Нагаг темплар. Аха. Embrace Sheva гарч ирэхгүй юу? Sheva гараад ирвэл Temper Dage дээр Naga dash дээр гоё ёсох гэдэг санагдах юм. Гарч ирнэ дээ. Sheva гаргамаар байна. Норд. Pressure авчвал. Винас X авч яана. Лай болох нэ. They just went out to make some action happen, you know, like Watson literally walked up the high ground. I mean, he was playing this aggressively without an Beastmaster refresh авах гэдэг. It's how annoying Naga players are, right? They always Нөгөө тоглолт нь Beastcast тавьчихсан шүү 2-0-дад. So, Gyro зүгээр ороод тасчих байлээ. Хай. When you have an Aegis, it's even better. Very potent. And Watson, he's planning to I saw FNG of course have the pipe, right? But he's just the aura boy. He was never able to overtake the Gabby Veno, so fair enough. Good job, Gabby, keeping up the net worth. A lot of Veno players fall off, so kudos to him at least. But yeah, FNG, he is quite the Refresher гарч ирээ л зүгээр. BKP дарвал хинэн ч тоохгүй сте. Тэгэл зүгээр Nagaga 2 ордол. Oh dang, he's repping the whole. Чамш санагдаад тах юм. He's about to go into the deleted files and find a refresher дуудсан. BKB дарахад бол ямар ч айдас мэдрэхгүй. Everybody hates to Vladimir's aura. Race pact. There we go. You could have got there in the most convoluted way possible. I'm like, what are you getting at? Race pact would be helpful. Сэлүр ээж аваад. Oh, they did, yeah. MKB авах гэж байгаа та. MKB он зайлшгүй хэрэгтэй дээ. Багийн main зодоор нь. Hex complete on the Venom monster as well. So now you've got pretty big.
Yeah, beautiful lock. Зүйл нөгөө 2 AO magic damage-тэй наагаг найдаад л байна л та. Like we've seen this Lotus be very Тэгэнгүүт нөгөө хоёр нь бас анхаарч өгөх хэрэгтэй байна. on top of that the shard to stun off of the BKB like this Venom is doing a lot of small actions in the fight. Ээж дуусаагүй учраас Watson айхгүйжсэн орчроод импэтсэн тимний одоорсон Jenny түрүүс хасчих юм байна. Эхнийхээ ороор illusion руу орчлоо. Сон дарцаа. Сон дээр алахгүй байж байгаа Jenny-г хасцсан. They will kill off FNG. Yeah, get those stacks down. Ээж бол байхгүй шүү дээ. All that for a kill onto the position 5. I mean, he's a very rare position 5, but nevertheless, that is your aura carrier. Crazy engagements we're seeing here. Oh, you just walk it back Really down. some high-level Dota. Yeah, I feel like for Entity, they're showcasing how calm they are as a team. Like they lost. Доор эмбэр дээр барай яасан. Эмбэр Dreamnat байжээ. He's got the remnant. It's fine. The hex was there. Octree наунд чинь яагаад тийшээ баах бодлого байна. But wasn't quite able to finish the job. Юу бол хэрэгтэй энэ да. Key thing for Entity, this is a showcase of coming back into the game through good choices. It wasn't the cleanest of comebacks. Of course, Watson did die a couple of times, but the overall team subscribed to the idea. And now they're in a position where they Дээр can win the темплаар game, зохиж of course. дуудаг гадаа та. Potentially taking the first racks Нэ off. баригт хэрсэл байгаа. Дайм бол шууд Look so dominant. ганцаараа боочход бариад авч боломжтой. Stormer хамгаалт руу With the шилжсэн. 10 respawning and no ages in the hands of Entity. They're going to chill out for the time being, but Тэгээ өөрсдөө бэлэг damage багтай үед бол the message that we are the dominant team now. trade хийх нь ашиггүй л Entity дээ. are Ашиггүй. ahead, and look at that graph. My goodness. Fell off a cliff, but of course, win probability hugging around the 60% mark most of the game, but that will always be the volatility of picking TA into Naga. Яг хөө delete болцсон юм байна шүү дээ. Like the Beastmaster being the counter, like I'm yet to see the Beastmaster be in proximity to the TA. Наагаас өөрөөс нь hex гараад ирсэн. Like most of these fights have been quite. Тэгээ энэ наагаг бүр ерөөсөө ойртолж So босхгүй. this whole Beastmaster covering TA Таараагаа. discussed during the draft hasn't Өн ойртол бол хайран гоё юм шүү. Oh, what? Ойртолчод BKB даарж ороод нэг сүхтэж ядгаал жихнэр ордол дахиж ордол. I mean, Гэтэ I бас agree for the most magic part. I feel damage like хамгаалт it's not 2 item байна. It's been a slightly Flat hard horn niche дээ. of the game. Like, we've seen fights where Амар мэсэлдэг болчих. Нэрээ инки байх хэвээр болов. Trickster 2 мэсэлдэгээс айтан байгаад байна. getting to the point in the game where everything's just so tanky. Hex also complete on the Stormer Naga Siren wrapping now. around. Double Hex plus a Lion Hex. That's 3 hexes. Good counting. За уугур Holding тойрцсон slow юм байна. high ground here on the twin portal. MKB just takes Дахиад out нэсээд ер нь байрлал 5 мэдсэн дээ. BTA, so more Naga damage Сүхч орж available. ирлээ. Smoked up. The side of Virtus Pro as well. Beast-ийн Here торлоо we go. They татсан. go on to notice. He's going to be the first За target зүрх right now. жинхэнэ руу орцсон да дахиад руу орж ирнэ. The raw comes Ваа out. Хэрэггүй байх дээ. баг унацсан. Хоёроо. Байтаа, байтаа. He is dead. Байтаа гэж шууд хийцэн. За энэ хооронд амьдад хоёр спорт унгаа хэрэгтэй. Witness руу. Trying to bring down Gabby, but both Бичин players are унгаад fighting бол through it. амьдсан. As Тэскод Stormstorm X just running өөрөө through the эвгүүр fight right тань now. да. But it is Өнөө рүү Gabby in орсон бол trouble. Venom Cheese comes чисттэй out from байж him, though. өөрөө He's gonna манаг be болсон surviving for the байгаа time юм. being. Өөрөө Look Hex at the Hex төвсөн, out of the Pink end. They'll төвсөн. turn their targets towards the end, but they'll take him down. Watson's here with the buyback, takes him out for the FNG first давхар time. Now унсан. moves on to Эмбрүүд FNG. He will buyback fall as байгаа. well. 2 buybacks available Тийг from the both өвлцөө of them. идэн. Do they want to buy back and take this Тэпидээд Roshan гараа fight? явж байгаа юм. Can they Рашан take бол this бууж Roshan өгсөн. Really good effort there from VP. Like the fact that Дахиад агнемтээр Рашан. Watson Байлцаар санагдаад хаас байлдахгүй тий өмнөх. haven't been Харин өн Эмбер шууд the best буугаад that ирж Dreamnat Hager дээр. had, but at this point it's like VP used so many resources that the buyback from Naga instantly into Roshan. If you're Entity, all you care about is taking away this Абдул Aegis. Латиф Жамил And, Моторс. Unfortunately, when you take the 4th Aegis Double to the Ori. game, that isn't a new feature. We will be back Yep. shortly. At least we can have a look at the games coming up. Execution versus Aster and Entity versus Aster, but I mean, if Одоо ч Entity- хоёр дахь back in цуврал the scene яваад there, байгаа юм I шүү. think Хоёр that дахь Aster цувралын series хоёр дахь тоглолт. will За be энэ дээр the Execution best. Aster That's what I'm getting at. 'Cause I think энэ Entity цуврал is дээр what гарах юм most байна. people would say that they are. Kirilich. Oh no, we can't miss this. TA just died, guys. Just so you're aware, TA was at the Яга top шууд of гарч юм. River Rune. She perished. Оо, in шууд doing so. She was үзчихсэн out юм there л. for 90 seconds. Hello everyone, we are sponsored by Spotify. This is your podcast version of the game.
right Yeah, now. new feature. Бас асуудал байгаад байна. Riyadh дээр хүртэл байгаад байна. Walking into the high ground tier 3. Again, I will emphasize that TA is dead. No buyback. 500 gold away. But they don't know that. Pitch яалтчгүй угаас ранкараа хамгийн суулсан л байгаа л да. She doesn't have the timing for it. International тэмцээнд ерөөсө бүсээсээ угаасаа гарч ирдгүй баг шүү Will be дээ. respecting that, but they're also poking. Яг нэг 3 босстой дарлуулаад. He's going to get roared up at the moment now, and well, a couple of force stuff is going to get her out of the Mystic Flare range, so she's going to be okay for the 9 time banda being. bit boom. So reel in the Beastmaster. Aghanims on the Nagasiren, putting Beastmaster in a terrible position, and still 50 seconds on the TA as the Beastmaster is going to fall as well. Buyback is available from him, though. A squad deep as well. Be running though, so the but now the Hex is there, never mind, he's gone again. Buybacks are available. 36 seconds now on the Templar Assassin, but Entity are on the high ground. They've taken the tier 3, they're moving on to the tier 4 now as well. Entity doing some serious damage, about half health onto the melee barracks, and they are just continuing to go through them. Finally, the Fortify gets used by the side of Virtus Pro. There's 20 seconds until the TA is back up. And the Spirit and Beastmaster are dead, but they have the buybacks available. Entity, they're looking for 2 lanes here. They will finish the middle lane barracks and move down to the bottom tier. Oh, I mean, VP, they're going to have to use these 2 buybacks. TA is about to respawn, but you've just lost 2 sides. BC EF up to the top side they go. Хүрль, he is setting up for this. There's the first buyback being used. We have the Beastmaster buying back into the game first. TV-чээс явбал TV-ч дээр явж гэн дөө. And once again, apologies for the disconnect here. We're doing the best to give you the action as they bought back now on everybody. So VP are back fighting with 5 heroes. And Watson, he's just going to try and pop the song. He wants to try and get himself away. But he doesn't actually. He's going back in with the song, and they're getting on top of the TA. They're throwing everything they've got into the TA, but the roar comes out from Notice to slow down the attack. So Kyrilich is still alive for the time being, but no, the moment she comes out the other side, the stun is Тото Парагон. Орсроо яваад орчлоо. За орсон чинь дуусаад штэ. За хийж өгч. Би нэрээ VP итгэх юм аа. Сая зүгээр байтгийг байлтай ч тийм. Очень хорошая раскастовка Союша была. Я уже байтаг хийхэд угаасаа энэ дээр лого өгөх юм бол баларх гэдсэн штэ. Тэрэн дээр бол байлчаар санагдж байлаа. Хан торчлог дотог яхлаа та VP. Этот шанс, к сожалению, оказался упущен. 4-ю карту подряд проигрывает Virtus Pro, половину за сегодня. Зангснер 2 дахь ээлжний бүх тоглолтод дууссан. 3 дахь тоглолтод эхнээсээ эхлэх юм байна да. Бэскост ингээм үзсэн. Үзээл суужлаа. Жимпарк ямар амар тоглогч вэ гэд. Трөө баха байлтахгүй байна. За нэг 10 минутын завсрал байгаа юм байна. Түр завсарлаад 10 минутын дараа бацаад асаа залсан. Тэгээ тэр өөр ингээд соолоо яач. Харин тэгээ.